За одоо надаас асуугаад тэгэл асуултынхаа дагуу нэг жоохон чөлөөтэй ярилцъя тий. Энд чинь Тэгээ. Эхлээд чөлөөтэй байдлаар ярилцаад л явъя. За тэгээ. За, сайхан зүсч байна уу? Би танаас асуух асуултууд ер нь бол бэлдсэн байгаа. Тэгээд ер нь иргэдийн дунд ингээд мэдхийг хүссэн, сонсох шаардлагатай ялангуяа энэ мөнх тэнгэр шүтлэг бөөмөргөлийн талаарх асуултууд бол их байна л та. Тэгээ. За, эхлээд та яах вэ? Өөрийнхөө талаар нэг товч сайхан бид нарт танилцуулаад өгөөч. За, одоо би за товчхондоо ингээд танилцуулахад одоо бол одоо 30 гаруй жаваа хоёр нь бол залуу байна. Тэгээд онго тэнгэртэйгээ учирч золгосноос хойш одоо энэ жилтэйг 13 жилийн ер нь бол нүүр үзэж ер нь бол тэнгэрийн уулд шамдаж яваа ийм нэг одоо улаач байна гэж л ойлгоход ер нь ойлгомжтой. Одоо би ер нь өөрөө миний одоо үндсэн мэрэгжил маань бол өөрөө нисхийн чиглэлийн мэрэгчлэлтэй хүм мөртлөө яг өөрийнх нь амьдралын маань энэ зам заяа болов энэ онго цахиустай ингэж холбогдож болох явдаг. Үүнийхээ хажуугаар бас сонгон судлан сонирхдаг нэгэн сэдвээ манд салшгүй нэг хэсэг бол энэ хүннүү Монгол өөрийнхөө ястан болох дарахад ястны түүх уламжлал энэ зүйлүүдийг ер нь бол судалж ер нь зөвцөлж бол явдаг. За нэг ингэж танилцуулъя да. За, сонсогч нартай танилцуулахад бол Эрдэн зарим маань бол Хүннү Монгол дахад түүх судлалын төвийн тэргүүн байгаа. За, Эрдэн зарим клуб хаус дээр хүмүүс маань одоо дагаад эхлэх бах. Facebook дээр бол Эрдэн Шаман нэртэйгээр байдаг баха тий. Тэв. Эрдэн зарингийн хувьд нөө миний хувьд болохоор 2010 он байна уу 9 он ч байна уу тэр хавцаас нөгөө та блогспот дээр блог хөтэлдэг байсан тэгж санагдчихээн. Тэр одоо би бодоод байт юм. Тэр бараг л ёстой юм. Дархад бүү блог гэж энэ бүү блогийн хувьд бол бараг нэлээ анхных нөхө. Тэгж ер нь би боддог. Тэр үедээ бол яг зүгээр өөрөө надад бол дөнгөж шинэхэн бөө болцсон байсан юм бүхэн ер нь бол сонин хачин гайхалтай хачирхалтай санагдчихсэн. Тэгээд би бол ердөөсөө энэ бөө мөргөлийн замд бол хүн бол ямарваа нэгэн зүйлийг бол сурдаг л байх ёстой. Тэгтэл энийг бол одоо шашны ном шиг бол сурдаг зүйл бол биш юм байна. Энийг бол би өөрөө өөрийгөө уудалж хайж дотороосоо болон өчнөө мэдээллийг бол би хайж олох эрхтэй юм байна гэдэг л яг энэ үүднээс ер наах тэр мэдээллүүдийг цуглуулж өөрийнхөө бас жоохон мэдсэн юмнуудаа хүмүүст ер нь бас хуваалцъя л гэж ер нь бодож анх тийм дарахт бүү болоо гэж ер нь дандаа л ер нь манай дарахтын л одоо 20 дугаар 119 дугаар 100-д байсан удган зайрангуудын тухайл ер нь бол нийтлэлүүдийг ер нь гаргаж ирсэн гэх юм уу та ер нь тэрний дараа энэ тэнгэрлэг бөө гэж бас сэтгүүл нэг хэсэг гарч ийла. Тэр сэтгүүл бас тийм нийтлэл бас өгч бас гаргаж исэн удаанууд бас байгаа. Би ер нь бол цааш тач исэн гаргая гэж бодоод байгаа. Энэ манай дарахтын 20 дугаар зуунд одоо 1990-ад оноос өмнө урд одоо амьдарч тэнгэрийнхээ үүлийг хийж исэн тэр удган зайрангуудаа мөнхчүүлж нэг тийм жижиг одоо нэг ном шиг юм гэх юм уу дурсамж ном шиг тийм юм гаргий гэж бодож бас нэг юм цуглуулж суудаг юм. Тэгээ надаас одоо ер нь асуух зүйлүүд байвал одоо би бол ер нь яг өөрийнхөө үзэж харсан туулсан зүгээсэл ер нь бол би аль болвол та бүхэн тэр нь тайлбарлаж өгөхийг бол хичээ. Мэдээж ер нь бол бүх хүмүүс бол манай нэг хуучны юм дарахтай нэг юм
сайхан үг байдیں۔ Бүхэн хорвоод хоёр төрдөг гэж гэсэн утгатай нэг тийм үг байдаг. Тэгэд энэ үгийг өөрөө би тэрхэн зүртэй бас настай хүнээс тайлбарлуулж ойлгосон. Хүн хорвоод нэг удаа мэндэлсэн хэрнээ бөөгийн замд орж онго тэнгэр одоо өөртөө залж одоо улаач нь болно гэдэг нь бол одоо хүн ёсныгоо хувьд бол одоо дахин турж байгаа юм шиг гэмээр тийм ховор нандин үзэгдлийг бид нар бол бүтээж байгаа юм байлаа гэдэг. Би одоо тэгээд энэ онго тэнгэртэйгээ учирсан одоо ховор сайхан энэ нандин амьдралаа ер нь бол алхам бүртээ одоо хайрлаж ер нь амьдрахыг ер нь бол одоо хичээж хэлэва ингийн одоо энэ нэгэн монгол залуу байна. За одоо надаас асуултуудаа асуугаа би хариулъя. Тэгээ тэгээ. Одоо ингээ ярилцлага явах тунд хүмүүс маань нэмэгдэх байна. Өнөөдрийн ер нь ярилцлагыг бол энгийн маш чөлөөтэй байдлаар явагдана гэж ойлгож байгаа. Тэгээд сонсож байгаа хүмүүс маань энэ ярилцлагаас авах гээх ухаанаар хандаарай гэж хүсэж байна. За, зарим маань мэдээж бөөгийн нууцтай холбоотой, зан үйлтэй холбоотой нарийн зүйлсийн талаар бол мэдээл мэдээж өгөхгүй байна. Энгийн иргэд нөгөө сонсогч бидэнд бол аль болох энгийн ойлгомжтой байдлаар ерөнхий тайлбар мэдээл өгөөд явах аа. За, ярилцлагын дундуур нь утсан дуудлага ирэх тийм тохиолдол гарч магадгүй. Тэгээ дуудлагын дараа шууд яриаг өргөжлүүлээд явах учраас хүлээцтэй хандараа гэж хүмүүстэй ярилцлаа. Юу яах вэ? Би энэ ярилцлага ер нь бол бичиж аваад дараа нь танд илгээе. Магадгүй дараа нь нөхөж сонсох боломжтой хүмүүс маань сонсч магадгүй гэж бодоод тэрийг танаас асууя гэж бодсон юм. Тэгэлгүй дараа нь тавьчих болно. Тэр тэгэлгүй яах вэ? Тэр бол өөрөө боломж юм. Нээлттэй. Заавал одоо энэ цаг мөччөн бид бүхэн ч одоо яг энэ дээр нэгдэж чадах чадахгүй гэдэг хоёр сонголт байгаа байхгүй. Гэхдээ дараа нь бол нөхөд үзэж гэнэ гэдэг чинь энэ чинь айгүй боломжтой сайхан зүйл л шүү дээ. Тэр нь бол тийм. Тийм тийм. За, асуултын хувьдлахаар би нэг цаг хугацааны хувьд ер нь бол эртнээс шүтлэг зан үйл ямар байсан, за түүхийн явцад яаж өөрчлөгдсөн, өнөөдрийн цаг үед ямар түвшинд хэрхэн бий болчроод байна вэ гэсэн байдлаар асуухыг одоо бодсон юм аа. Зөв. Би энэ асуултан дээр бол одоо яг судлаач хүний хувьд бол хариулъя. Ер нь бол дэлхийд бие даасан олон ерөн шашны урсгалууд, ихтгэл үнэмшлийн олон хэлбэрүүд бол ер нь зөндөө байдаг юм. Бие даасан нэг 3-4 том одоо урсгал гэх юм одоо Христ, Будда, ислам гэсэн ийм урсгалууд байгаад байгаа. Энийн түүхийг аваад үзэхээр бол яг нэг 2500 жилийн өмнөөс ер нь бол ном хэвлэл дээр бичигдэж ирсэн ийм түүхүүд бол Есүсийг мэндэлснээс хойш ч юм уу Мухаммедийг төрс одоо үйл явдлыг хийж байх амьдралынхан бүчлгөөс авахгуулаад ч юм уу бичиж исэн иймэрхүү он цагийн тоолоор нь харж үзэх юм бол 2000 гаруй жилийн хугацаанд энэ дэлхийн шашны түүх өөрөө яригддсан юм байна. Энээс урд нь бол байсан байгаагүй гэдэг тал дээр бол мэдээж байсан л байгаа. Гэхдээ яг одоо биднэрт байгаа бодиттой тийм бит одоо тийм юм бол харагддгүй. Бөөм мөргөлийн тал дээр бол одоо дэлхийн одоо энэ судалгаа шинжилгээ тал дээр бол археологи талаас нь олдход бол ер нь бол бүр 10 гаруй мянган жил, бүр хамгийн цаастаа 60-70 мянган жилийн өмнөх байсан бүр чулуун зэвсгийн үе үеэс бол эхэлж энэ бөөгийн олдворууд бол олдож эхэлдэг бол энэ бол тэгэхээр ердөөсөө бөө гэдгийг бол хүмүүс яхав зүгээр шашинтай холбох гэж бол ер нь бол ойлгодог. Гэхдээ шашин гэдэг бол биш, зүгээр миний нэг өөрийнхөө нэр дээр гаргаж ирсэн нэг тийм үг байгаа маа. Хүн байгаль Тэнгэр гурвын харилцан биесээ шүтэлцсэн гинжин хэлхэн бөө мөргөл юм аа гэсэн нэг юм утга санааг би нэг гаргаж энийг зүгээр нэг англи хэл дээр орчуулж бас нэг тавьж үзэж ирсэн.
Ингээд ойлгоход бол ер нь ойлгомжтой. Хүн байгаль тэнгэр гуру харилцсан бие биетэйгээ ингээд шүтэлцэж амьдарч байгаа гэсэн энэ амьдралын зүв тогтлыг л хөрдөсө зүв урсгалын урсгалтанд орох үүднээс одоо энэ бөө мөргөл гэдэг зүйл бол ер нь бол зан үйл маягаараа хөгжиж эхэлсэн байна. Бөө мөргөл гэдгийг бол задлаа жоохон тайлбарлах юм бол тэнгэр өргөл газар мөргөл гэсэн утгатайгаар ингэж хоёр салж ойлгож ерөнхийдөө ер нь бол ойлгож болно. Монголчууд бол бид нар одоо нэг ялангуяа одоо та нар ингээл өөрийнхөө амьдралын хэм маяг ингээл олон зуун түүхээр нь бодож харж үзвэл харж одоо яг зүгээр төсөөлж үзвэл юм бид нар чинь өргөхдөө дандаа дээшээгээ өргөдөг. Мөргөх шаардлага гарч одоо мөргөх юм бол дандаа газар луга мөргөдөг ердөөсөө сэтгэлээсээ өгсөн өргөл маань дээшээгээ явж мөргсөн мөргөл минь бол одоо газар дэлхийдээ мөргөнө гэсэн энэ тэнгэр өргөл газар мөргөл гэсэн энэ үднээс л одоо бүгий маань утга нь бол ингэж жоохон ер нь ойлгогдож бууж өгөх болов гэж ер нь би ер нь хүмүүст ингэж тайлбарлах ер нь дуртай. За энэ бөө мөргөл бол он цагийн хувьд бол хичнээн мянган жилийн цаанаас одоо бид нартэй бол түүхээр бол холбогдно. Энэ бол одоо тэр түүхийн хугацаанд бол олон ч юм байгаа янз бүрийн юм байдаг. Тэр болгоныг бол сайн судалж мэдээг байна. Хамгийн их сүр судалгаанд их гарч ирээд байгаа зүйл бол одоо энэ 16 дугаар зууны хагасаал гэж байгаа. Монголын дотоодын нийгэм цаг үеийн байдал бол манжин ноёхолд бол ер нь бол дайн самуунтай хэцүү байж байгаа. Тэр үедээ л энэ бөө мөргөлийг бол ер нь халж оронд нь одоо энэ төвдчилсэн бурхны шашин гэх юм одоо тэр ламын урсгалыг л Монголд оруулж ирэл. Тэгэл энэ хоёрын дундаас бол мэдээж нь одоо тийм сөргөлдөөн үүссэн байна. Тэр сөргөлдөөн үүсэл тэр буддын урсгал нь бол төрийн дэмжлэгийг авснараа бусад бөөг бол нэлээд гадуурхан шахагдал манай Монголын өртөсөө энэ бөө мөргөл маань бол ер нь уулын өндөрлөг нутаг руугаа шахагдсан юм байлээ. Тэгэл одоо энэ Алтай нуруу, Саяны нуруу, Хангай нуруу, Шинти нуруу гэсэн энэ одоо уулынхаа бүсрүүл өртөсөө юм Монголын одоо нэг авиас чадал эрдэм ухаантай бүх бөөнөр маань шахагдж тэгж гарсан баг. Тэндээсээ хойш бол бас дахиад хэдэн зуун жилийн нүүр үзэж байгаа л одоо энэ 1990 онд л ердөө энэ бөө мөргөл гэдэг юм хүн бүхэнд одоо үзэж харахад бол нээлттэй ийм байдал бол үүссэн баг. Тэгээд түрүүн нөгөө нэг сүулт асуусан юм маань юу байлаа? Ер нь бол түүхийн хувьд бүр эртнээс за дунд үедгээ өнөөдрийн хүртэл ямар түвшинд ер нь ирчээд байна вэ гэдэг талаар ер нь эхлэе л гэж бодсон. За би түүхийг яг зүгээр ингээд судлаад үзэж байхад бол нэг яг өнөөгийн цаг үетэй адилхан ийм олон бөө төрж исэн ийм тохиолдлууд бол нэг миний нэг үзснэр нь хоёр удаа нэг тийм тохиолдол байсан байгаа. Нэг нь одоо энэ 13 дугаар зуунд байсан байгаа. Нөгөөх нь одоо энэ 16 дугаар зуунд 300 жилийн хугацаанд зайтай юм уу? Одоо хоорондоо тийм яг өнөөдрийнх шиг юм уу? Одоо ямар ч байсан маш олон бөө төрж исэн. Энийг одоо төрийн байдлаар зохиож одоо зохицуулж исэн тийм арга хэмжээнүүдийн тухай бас нэг тийм зурагсан тийм түүхүүдийг бас би уншиж байсан. Ер нь бол Түүхийн сорилжуудыг судлаад үзэхэд ер нь л одоо мөнх тэнгэр шүтлэгтэй холбоо тайлхахад хүннүүгийн шаниугаас эхлээд өглөө наранд өдөр тэнгэрт өдөрш саранд мөрөгдөг байсан гэдэг. За тухайн үед тэнгэр шүтлэг бол хүннүүгийн төрийн гол шүтлэг болж байсан гэж байгаа. За улмаар нуус тавчанд мөн эзэн хаан мөнх тэнгэртэй хэрхэн харцаж байсан мөнх тэнгэрийн талаарх ойлголтууд мэдээллүүдийг нус тавчанд илүү дурдсан байдаг. Тэгэхээр монголчууд бидний яг мөнх тэнгэрийн шүтдэг энэ тэнгэр шүтлэгийн талаар нэг
бидэнд тайлбарлаад өгвөл. Тэнгэр шүтлэг гэхээр одоо ихэнх хүмүүст бол одоо юу гэдэг юм, энэ яг оноос нь нэр нь их зохиогүй юм шиг л ер нь сонсогдчих. А тэнгэр шүтлэг гэдэг байгаагийн цаад уг ухаан нь бол бид нар юугаа шүтээд хайрлаад байна уу гэхээр, өвөг дээдсийнхаа онгод сахиус шүтэн болох одоо тэдэнтэй л одоо холбогдож л арга замыг, энэ амьдралын арга зам ухааныг л одоо асууж тайлбарлаад байгаа. Тэр мөнх тэнгэрийн орон, тэр оюун санаа мэдээллийн асар том орон зайны тийм одоо юу гэдэг, одоогор бол одоо номын сан шиг тийм зүйл байдаг гэдэгт одоо энэ бөөмөргөл маань одоо өөрөө энэ ертөнцийн энэ талдаа итгэдэг. А тэгээд өвөг дээдсийнхаа л одоо тэр үн ертөнцийн одоо онгод гэдэг маань одоо сүнсийг залсан л, залж дээдэлсэн л хэлбэр л байгаа юм л да. Ер нь бол тэр сүнстэй л ер нь бол холбогдож ирнэ. А хүчийг авдаг, тэднээс асуудаг, зовсон зүдэрсэн хүн болгон аль болох одоо энэ асуудлуудыг бол хүндлэнгийн энэ цусны нүдтэй хүний нүдээр биш гэж байгаа. Тэр тэнгэрийн хараат эрхсээс тольдно гэж яриад байгаа энэ онгодууд. Тэгэхээр тэр бол амьдралыг бол хажуунаас бол хүний нүд бол харддаг юм байна. А онгодын нүд бол одоо тэр дээрээс бидний хараад байгаа юм байна гэсэн ийм чиг хандлагатай л ер нь байгаа. Тэгээд энэ ер нь бол бөө хүн гэлтгүй ер нь одоо манай нүүдэлчин монголчууд бол ердөөс энэ 10 зүгийгэл ердөө харагдаж зан үлээ хийж л ер нь бол амьдэрсэн улсууд юм шиг байгаа. Одоо энэ 10 зүг, 4 зүг, 8 зүг гэж юм. Тэгээд энэ газар тэнгэр гэр 2 гэсэн одоо энэ дээд доод 2 гэсэн энэ 10 зүгийг л энэ бөөгийн ер нь үзэл санаанд бол нэвч шууд ер нь бол энэ тухай их энэ их олон онл энэ дээр нь баг байдаг юрдас. Тэгээд дээрэс нь одоо энэ өнгөрсөн одоо ирээдүй гэсэн 3 цаг орж ирээл одоо тэр 4 зүг 8 зохост газар тэнгэр дээр өнгөрсөн одоо ирээдүй гэсэн энэ 3 цаг нь орж ирэхдээ 13 гэсэн ийм тоо үүсгэдэг. За тэгэл одоо юм миний тэр 16 дугаар зууны үед нөгөө буддийн ламын урсгалд одоо шахагдчихсэн бөөмөргөл маань газар газараас цугалж ирэнгүүтээ одоо энэ хинтээ саян ханга алтан уруунуудаар одоо 13 тийм цувраа овоонуудыг нийлүүлж босгож исэн байна. Энэ бол одоо яг одоо үетэй ингээд харьцуулаад бодоход бол бөөмөргөлийн үрдээс ган түүхэндээ үрдээс ганцхан удаа гэх юм уу ердөөс эвлэлт нь нэгдэж байсан нэг тийм үе дурсамж нь бол ердөөс бол бүхэн эвлэлтж нэгдэж хоорондоо яхаар 13 тэр амтын гэх юм уу тэнгэр нь одоо нийлж байна гэх юм уу тийм овоо босгож исэн ийм домогт хөх яриа бол их юм бол би бол энийг бол үнэн гэж ер нь өөрөө хувьдаа одоо юу гэдэг тунгааж бодож байгаа ер нь энийг үнэн гэж ер нь боддог ер нь. А тэнгэрийн талаарх одоо ойлголтон дээр мөнх тэнгэр, за өрлөг 9 тэнгэр, за 99 тэнгэрийн талаарх ойлголт байна л да. За өнөөдөр баг энэ даач нар бөө хүмүүсийн дондох баг тэнгэрийн нэршлиг баг цуглуул бол бүр 99 байтугай алан болчихсон. Тэгэхээр эртнээс бол дээр орших нэг л тэнгэр байсан гэсэн. Тэгэхээр нэг л тэнгэрийн дор орж байгаа энэ ойлголтыг нэг тайлбарлаж өгвөл. За энэ тэнгэрийн ойлголтыг чи би бас наадахт ярьчих айгүй хэрэгэлзэж боддөг байлаа. Одоо энэ за нэгдүгээр тэнгэр нь юу юм, хоёрдугаар тэнгэр нь юу юм гэл ингээл иний чинь бодоол. За 45 дугаар тэнгэр нь юу юм гэл ингээл бодох юм бол ингээд бидтрийн мэдхгүй юм орон зай яваад байгаа байхгүй юу гэсэн. Тэгэхээр энэ яг энийг бол би нэг яг өөрийнхөө өнцгөр л одоо яг тайлбарлаж яг одоо хичээ. Энэ тэнгэр гэдэг бол эртэр үедээ харийн буу одоо тэр гэдэг маань альва нэгэн одоо энэ шашны урсгал байгаад байгаа өөрийгөө хамгаалах нэг арга юм шиг байгаа. Одоо энэ өөрийнхөө одоо дотоод үзэл үнэн санааг одоо хадгалж байгаа тэр бөөм өргөлийг гадны гэсэн одоо харийн одоо ямар ч одоо өөр зүйлээс үүрдийн хамгаалж байхаар одоо тийм заяагдмал төрдөг одоо тийм харийн бүүнэр гэж ирнэ байгаад байна. А
хүн зоныхоо аж амьдралыг бол тэтгэн дээшлүүлдэг, харагдаж тэнхрүүлж явдаг тэр цагаан бөө гэж бас байсан байгаа. Өрдөс энэ бөө гэж нь дотор нь ингээд нэг хараад үзэхээр яг л хүний зан чанарал харагдаад байгаа юм. Өрдөсө жоохон хартай хортой хүн гэдэгтэй л адилхан, өрдөсө уян дөлгөн хүн гэдэгтэй адилхан нөгөө бууж ирээд байгаа онгодын манд дотоод харанш нь яг тэгж тусаад байгаа. А тэргээрээ тэрнээ одоо бид нар бол саяны онгод бол харийн онгод байла, саяных бол цагааны онгод байла гэдгийг улаач хүн яаж мэдээд байна уу гэхээр хөрхий тэр дотор нь ороод ирж байгаа тэр мэдрэмж нь юрдөөс хартай байна уу хортой байна уу гэдгийг л одоо таньж мэдээд л байна л гэсэн утгыг л хэлээд байгаа. А тэгээд энэ би бас нэг хүмүүс хөрөх болов гэж энийг яриад одоо энэ бөөнөр ихэнх нь л бид нэр хонхнүр гэдэг нэг юм гурвалжин дээдл нэг ирчилсэн юм нэг зэвсэг зүгэл энэ тэндээ ер нь авч явдаг. Тэрийг бид нар одоо юунд хэрэгтэй яадаг учиртай зэвсэг энэ яагаад байсан юм гээд судлаад аваад үзэхэд энэ ийм учиртай юм шиг байна. Одоо бүх бүхэнд одоо ингээд байгаад байгаа нэг 9 хар зэвсэг гэж нэг зэвсэг байна. Тэр зэвсгийг анх бөөг болж байгаа хүнд бэлэгдэл болгож тэр хуйганд нь юм уу гар манжиганд нь юм уу одоо багш болж байгаа хүн тэр хүндээ тэр 9 зэвсгийг амлуулж өгч чинь. За тэр 9 зэвсгийг зүгээр одоо ингээ бодоход за хэдийгээр одоо тэр хүнд онгод байлаач гэсэн онгод нь сэтгэл нь үзүүртэй гар нь мохор болцсон ирдэг гэж байгаа улаач дээр тэр нь юу гэсэн үг юм гэхээр асар их юм хийж бүтээе гэсэн тэр сэтгэлээр л энэ хүний хорвоод эргэж одоо үр удмаа хөөж байгаа л нэг хүнийг л одоо сонгож байгаа л хар нэлхээс нь дагдаг ч юу одоо бүр эсвэл том байхаас нь хоош дагдаг ч юу дагж байгаа л улаачаа болгож аваад биеинд нь бууж ирж байгаа. А тэр сэтгэл нь их юм хий гэсэн тэр онгод хий гихт нь одоо гар нь мохор байдаг гэж байгаа. Тэр үүднээсээ тэр 9 хар зэвсэг гэдгийг болвол бүхэнд бол амилуулж өгснөрөө нэг ёсондоо бид нар онгодоо метраллаг юмар нь л хангаж өгж байгаа зэвсэгжүүлж байгаа ч гэж ойлгож болох юм байна. А тэр хонхнур гэдэг тэр хомгор төмөр ямар учиртай юм хэрэг энэ манай дарахтаас үүдэлтэй домог юм байгаа. Эртэр үед хаж зайрын ной бөө гэж хоёр одоо тэр харман голдол байсан ахトゥ хоёр бөөл тэр тагнын бөөтөө муудалцсан байгаа дүүн. Тэгээд тэр дүүн муудалцаад хоёлоо бие биенийг хараагаад тэр дүү зайр нь тэр тагнын бөөд дээлдэж өгсөн байгаа. Тэр дагуун ах нь очиж одоо өшөөг нь авах маягтай очиж одоо нэг л уулын наан цаана хоёр ар өвөр хормоод нь хоёрлоо бие биенлүүгэл одоо муу юм хийж бөөлсөн гэж. Тэгээд тэр ахын дүүгийнхаа өшөөг авч тэр тагнын бөөг харийн бөөгийг дээлээд жоохон тэр газраа савтаа сайхан шун хоноглый гэд морин аргамжод гал түлээд сайхан нөгөө нэг ялалтаа одоо нэг дийлэл гэсэн сэтгэлээр л очиж байгаа нэг ялцсан хүн шиг нэг сайхан унтсан чинь нөгөө тагнын буу шөндөө алаг дахаан дахаан бит одоо чөтгөр болон хуурч тэр бөөгийн одоо хоолойг тас хазах гэж ирснийг нь тэр аргамжаатай байсан хар алаг хонхнур гэдэг нэртэй морин төрүүлж мэдж тэр алаг дахаан чөтгөрийг нэцтарж гიშгэж алсан гэж байгаа. Энэ цагаас хоошоо тэр ной бөө гэдэг хүнийг захиас юм гэсэн энэ 9 хар зэвсэгний чинь амин дордог 10 дахь зэвсэг нь хонхнур морин юм туура байлаа да гэж одоо захиж үе үеийн бөөнөр одоо энэ хонхнур морины туура шиг алдсан сонор сэрэмжий чинь ар талын чинь манд явах болтгоо гэж тэгж ерөөж одоо энэ зэвсгийг өөрийнхөө бүх хүч чадлаараа л одоо энэ хонхнур зэвсгийг тэр бөөгийн шидээр амлуулсан гэсэн. Тэгж бөөгийн 9 хар зэвсэг гэж байхад 10 дахь хар зэвсэгтэй болсон юм гинэлээ гэдэг ийм домог бол хүүхэд насантай бол сонсож байгаа байсан би. Тэр бол манай хөгшчүүдийн ярьдаг их тийм цайхан домгуудын нэг. А тэгээд энэ бөөгийн энэ хуйг хувцыг ингээд та нар зүгээр ажиглаад ингээд хараад байхад ер нь ард талдаа л их хамгаалт их сайтай байт юм. Энэ архаал тэр хар төмрүүд нь ч байна. Цэв тэр одоо янз бүрийн бааган арьс манжиг юмнууд нь ердөөсөө л ард тал нь л их хамгаалт их сайтай байгаа. Тэгээд урд талдаа бол манжигтныг айхтар хамгаалт ирнэ сул уяад. Тэгээд энэний учрыг бас ингээд бодоход
чөтгөр бөө хоёрын тим хийсэн одоо юу гэдэг юм гэрээ маягийн тим юм байдаг гэж байгаа. Тэр чөтгөр бөөтөө одоо тааралдаж тулах явцдаа би чиний араас л ганцхан дайрна гэсэн тим тангарахтай юм гэсэн хооронд. Тэгээд энэ бөө чөтгөр хоёрын чинь тэр тангарагнаас болж энэ бөө чин арах хуйгаал ер нь бол сайн ер нь хамгаалж явдаг гэж ер нь бол хэлдэг. Ер нь хуучны би хөгшин олон нутгийнхаа одоо л ёстой нөгөө нэг мундгуудын сүүлчүүдийг л би нэг цухас цухас нэг таньж ахтуу болгоцож явсан доо. Тэг тийм хүмүүс надад ер нь захиж хэлсэж байсан. Ер нь сайхан үгнээс бол та бүхэнд ер нь дамжуулж одоо бол талигч болсон бөөнөр дамжуулж хэлэхэд бол бөө хүн болвол хуйгынхаа ард талыг сайхан цэвэр ариун хүчтэй сайн хамгаалт цайтай явуулдаг юм шүү гэж ер нь бол захиж байсан. Тэр захиас нь гинт сая хэлмээр санагдлаа. Ах ер нь яаж яваад ингэж бөө болж тэр сайхан одоо замч хүнийхээ талаар сайхан түүх төрсөн жаса бид нарт хуваалцвал. Анх ч одоо намайг бүр хүүхэд байхаас л одоо бөө болгоно гэж манай хөгшин ээж манд тэгдэг. Тэрийг нь манай одоо аави маань ээж эмээ маань л одоо тэгдэг. Тэгээ миний өөрийн төрсэн ээж маань одоо тэр бөө болохгүй гэж ер нь бол их дургуутдаг. Би ч бас тэрэндээ өөрөө үтих тийм энэ бөө болох гэдэгтэй их тийм өөрөө яг үнэндээ бол их дургуул хүн байсан. Тэгэл юм өртөөсөө энэ явж явж байгаа л энэ үнэндээ гүйцэгдэнэ гэдэг их сайхан зам байх хүний амьдрал тэр нь. Тэгэл оюутан болоолоо Украин улс руу сургуульд явсан тэндээ сурж байх явцдаа л энэ би хаа маань муудж ирнэ бол анх нутгтаа ирээл эмнэлэг домчор чиг явсан. Тэгээд эмнэлэг домчин тэнд төдийлэн сайн аврал инерл үзүүлж чадахгүй болоод хүн чинь арга мухартаа нөгөө нэг бөө мөө горилол өдөө явсан да. Тэгэж явж байгаа л одоо олон ч бас бөөгөр тэр үедээ ч бас одоо бас нэг 10 хэдэн жилийн өмнө ч бас ийм айхтай болон үзүүлэлт яваад тахгүй байхгүй ер нэг тэр юу гэдэг баян хошунд нэг тийм хүн тэнд нэг тийм хүн гэж ганц хоёр хүн л ярьдаг байсан. Тэгэл нутгийнхаа хүмүүсийг хотод байдаг хүмүүстэй уулзсан. Тэгэл нутг руугаа явах хэрэгтэй очих хэрэгтэй юм байна гэл. Тэгэл нутгтаа очивол анх тэр багштайгаа л ер нь очирсан да. Тэгээд энэ манай энэ дарахад бөөгийн нэг сайхан ёсууд байна. Одоо жишээлбэл яг юмыг л одоо яг нөгөө нэг олон зуун жилийн турш яг оргиор нь нэг авч явахыг л хичээсэн л хүмүүс юм шиг байна. Тэр модон дотор олон газрын бөөнөр цугл цуглж ирцгийг л нөхдүүд юмаа л одоо яг л цэвэр ариундар нь авч явах гэж үзсэн байна. Тэгээ тэн дотор энэ бөөг хуйглах хуйг өмсөж тэр онгодыг оруулах гэдэг нэг энэ одоо нэг багш бололцох гэдэг л одоо бид нар яриад байгаа. Энэ дотор бидний хийгээд байгаа энэ түгээмэл алдаанууд байна. Ерөнхийдөө ингээ хараад байна. За тэр алдаа гэдгийг одоо жоохон одоо ингэж бид нар залруулж чадах юм байна гэдэг талаас одоо би зүгээр жоохон өөрийнхөө бодлыг хэлье гэж бодож байна. Бөөгийн хоёр хувцыг амьгүй хоёр хувц бэлэн болгож хийж урд нь бэлдэж тавьдгүй юм гинэ. За тэрэнд нь өдөөсө бөөгийн бэлэн тийм амьгүй хоёр хувц байх юм бол муу юмны одоо элчинэр юм одоо үүрлээд нөгөө жинхэнэ бөөгийнхөө эзэндээ очихоос нь өмнө муу юм тэрийг нь бөөгийн хоёр хувцсан чинь эзэн ор суугаад авдаг гэж. За тэрнээсээ одоо өмнө одоо хонхнуурын, даавуугийн, булгын, манжрын бүгдийг ингэж бэлдэж тавьж байгаа бол яг тэр хүн нь өнөө өрөө бөөлнө гэх өдрөл олон хүмүүс нийлж байгаа бол нөгөө хоёгийг бүгдийг эвлүүлж нийлүүлж зүүж хайж хадаж ойж өгөөл. За тэгэл тэр анх тэр хүндээ очдөг. А тэр манай энэ дарахт бөөгийн бас нэг ёсонд нэг ийм нэг зан үйл байна. Энэ явган бөөлнө гэдэг нэг ийм юм байна. За тэр явган бөөлөх гэдэг юм ямар учиртай юм уу гэхээр ерөнхийдөө 3 жилийн хугацаанд гэж байгаа. Хуураар барьж явган бөөлнө гэхээр за одоо 10 жилийн хөөхтэр бол тэр бол нэг бэлтгэл анги гэж ер нь бол ойлгоход ойлгомжтой.
За энэ бол үзэг гэдэг нь энэ юм байна, дэвтэр гэдэг нь энэ юм байна гэдэгтэй л яг адилхан бөөг өрдөөс тэр 3 жилийн хугацаанд тэр хүнийг жоохон дөртөө болгох гээд байна. За тэгэнгүү тэр 3 жилийн хугацаанд үнэхээр одоо тийм өөрийн байдлаас болдгиймүү, тэр онгодын тэр хүч явцуу байдлаас болдгиймүү, тийм нэг зарим хүмүүс одоо ихэнх хүмүүсийн алдаанд бөө болчихгоотой дараа нь өрдөөсөө энэ ойлгохтой болохгүй байнагуд болоод байгаа хүмүүс байгаа. За хэрв 3 жилийн хугацаанд тэгж өөрт нь бүр тод мэдрэмж эртэлнэ. Өөрөө бүр шүн босоод нөгөө нэг тогооныхоо тагийг шанахтайгаа аваад бүр солиорж бөөлтлөн гэдэг шиг одоо биш юмаа гэхэд тэр хүнд тод мэдрэмж эртэлнэ бол тэр хойг хувцс бол яаран өмсөх бол ердөө хэрэггүй юм байна гэдгийг л одоо би тэрийг л захиж хэлж байж энэ дарахад бөөгийн ёсно гэдгээр тэгж хэлнэ ойлгод байдаг энэ. А тэр хойг хувцаа тэгж бэлдүүлэл. За тэгээд анх тэр амгуу тэр хойг хувцсыг чинь нэг өдөр ойсон хойг хувцсыг чинь тэр багшуулах хүн нь өмсөж бөөлж байгаа. За бөөлөд тэр хүнийхээ шавийнхаа онгодыг дуудаад, за тэр үнэхээр тэр шавийнх нь онгод тэр биен дээр багшийнх нь биеэр дамжиж орж ирвөө гэдгийг өөрөө бүр тэр хойг нь өмсөж бөөлж байгаад одоо тэр ар гэрийнх нь хүмүүс чавнарт нь одоо өөрийнх нь улаачд хэлэх үг байвал хиллүүлж байгаа. За тэгээд нуруу нуруугаараа харж нийлүүлж байгаад нөгөө хөлстөө халуун хойг хувцсыг нөгөө багшийнх нь биенээс нь салгаад шавьд нь нөмрүүлж өгөө тэр шавь нь цаашаага өөрийнхөө онгодыг хөлгөлж бөөлж байгаа. Энэ явцад л ердөөс нэг юм завсар зайнд нь одоо юу гэдэг нэг тийм сэмхи алдах алдаа байхгүй айгүй сайн арга юм байна гэж бодоод байгаа. Одоо шууд ингээд ойсон хойг хувцастайгаа одоо шууд анх нөгөө бөөлж үзээгүй хүн ч одоо шууд хээр гадаа очиход шууд бөөлж ингэж эхлэхээр бол бас ер нь тэр бол бас сайн ёс биш байна гэж ер нь бол ойлгоод байна. Дарахад ёсонд бол ийм байдаг. Зөв зөв. Одоо Монгол орны цэнгэг усны нөөц хөө одоо сан ялч арахгүй хөвсгөл байдаг. Хөвсгөл далай маань байдаг. Тэрнтэй адилхан бөөгийн яг энэ хөвс соёл уламжлал яг эртнийхээ тэр агуу энгийн хэрнээ маш их хүндэтгэл нөгөө агуу тэр нандин зүйлийг агуулсан тэр л зүйлээрээ дарахтын хотгорт үеэс үе дамжин өвлөгдөж ирсэнд нь хэрнэх байлж авдаг. Ягаад тэгэхээр Монгол орны бусад газар нутагт бол одоо тасарсан шүү дээ. Үе уламжилж ирсэн зарим нутагт эрдэл дээр болох баярлж явдгийн юм аа миний хувьд. За бөөгийн энэ хоёр хэрэгсэл бөөлөний талаар би дараа нь асуу. Гэтэ би сэдвээ жоохон даасан татаад энэ одны талаар л тодруулмаар байна. Тэнгэрт оршиж байгаа нодтыг бол монголчууд их шүтэж дээдлдэг ээ. Төвөөх даатгал залбирал үлддэг их шүтэлцээтэй ард юм баг. За 20 дэд 7 одон гэж нодтын талаар ерэн таны ойлголт энэ одод иргэсийн хүч чадал дээр нь бид мал сүргээ ерэн даатгаж амьдэрч ирсэн юм уу? Энэ талаар та нэг тэр яг одоо тэр юу гэдэм тэнгэрийн иргэст өөрийгөө даатгадаг гэсэн утгатай болов биш байх. Зүгээр тэр шүний байдлын одтын шинжээ гэж нэг тийм шинж байна. Одоо нэг нар жаргахтаа ягаараад байвал маргааш дулаахан өдөр болдог гэдэгтэй адилхан нөгөө нэг байнгын нүүдэлж ингэж хээр гадаагаар амьдарч явсан хүмүүс чинь шүнийн одтынхаа ааш аран шин байдлыг үзээд ерөнхийдөө алс ирээдүгөө тодорхойлдог, цаг уураа тодорхойлдог тиймэрхүү байдлууд бол үүсчихсэн. А энэ одтын тухай дээр гэх юм бол монголчууд бол хойд зүг рүү харж агаад зүг чигийг анх тогтоож исэн байна. Одоо бид нар чинь яг нар голлоод ирэнгүүт нь ур зүгийг хараад ур зүгээд хойд зүгээ хойд одоо тэгж хэлэх юм бол одоо юу гэх юм баруун зүг чинь зүүн болчих чинь гэсэн утгатай хойд зүг рүү харахаар одоо тэгээд тэр нөгөө нэг энэ түүхийн явцад нөгөө зүүн гарын эзэнт улс гэж
зүүн гарын эзэн тус гэж бодоод ангуул одоо энэ чинь зүүн гарын эзэн тус гэнэ бол одоо зүүн аймаг шиг бодоод байгаад тийм шүү дээ. Одоо тэгэхээр тэр чинь нөгөө нөгөө ховд ус баруун нөгөө нэг талын аймагуудыг л одоо зүгчийг нь тэгж гаргаад байсан байна. Тэгээ тэр бөө хүний өрдөөс одоо энэ харийн бөө хүний гэж байгаа одоо тийм хартаа эртээ онгод авч явдаг бөө хүний буух цагийнх нь одоо эхлэл нь одоо тэр өөрийн цолмон үдшийн гилан гэж одоо нэг одоо баруун зүгт одоо баг нар жаргахтайга зэрэгцээд нэг од гарч ирж а тэр од гарч ирэхэд бол одоо энэ онгод тэнгэрийн одоо гүйлт нь орж ирдэг гүйдэл нь орж ирдэг а тэр үед бол хартаа бод тэр харийн бөө бол бөөлөх эхнийхэн цаг нь болж идэг гэж байна. За тэр энэ долоон бурхан одыг бол монголчууд бол үе удмаараа бол өрдөөс хэдэн мянганы хат хүүхэн шүтэж ирээд өөрсдийгөө одоо мал ажиллах удаа амьдрал хөрөнгө амь нас бүх юмаа даатгаад 12 жилээр тэр одонд нь тэр жилийн хүмүүс даатгагдсан байдаг гэж тухай одоо тус тусынхаа өөр өөрсдийнхөө одоо од гаргасыг л шүтэж биширж ирнэ мөргөж овсон байдгийн. За тэр үдшийн гилан үүрийн толгон гэж одоо тэр одоо бид бүхэн сайн мэдэн дээ баруун хамгийн түрүүнд л гарч байгаа тэр од. Тэрийг яг одоо энэ Европ гэх юм уу одоо энэ талд бол одоо Венера гэж нэртэй од юм байла. Тэр нь бол хайр дурлалын охин тэнгэр одоо гэсэн утгатайгаар тэр үед бол эртэр үеийн хүмүүсийн ер нь бол болзооны цаг тэр одоор химжээлэгддэг байсан юм шиг байгаа. Тэр од гараад ирэхээр л одоо тэр уучрах болцох хүмүүс ер нь бол болцдог. Тийм утгаараа бас энэ одыг Венера гэж энэ одыг хайр дурлалын од гэж яриад байгаа. Энийг Монголын бөө мөргөлийн одоо юу гэдэг ертөнцийг нь үзэх үзэлд бол одоо тэр харийн бөө хүний бөөлөх цаг боллоо гэж тэр одоор ер нь бол цаг хугацаа баримжаагаа бол тэгж авч ижил бөөлж байсан байгаа юм л та. Тэгээ тэр ерөнхийдөө одоо ингээд нэг 10 гаруй жил ингээд би нэг өөрийнхөө байдлыг зүгээр таа нарт зүгээр ингээд танилцуулж одоо юу гэдэг нэг хэлэхэд нэг онгод маань одоо юу гэдэг нэг шинийхаа нэг тедний өдр нэг буух ер нь их дуртай юм уу ихсүүл их хурдан буудаг юм байна. Надтай тэр үедээ хойрцсан байдаг юм байна гэсэн энэ иймэрхүү таамаг мэдрэмжүүдийг бол хүн ер нь их мэдэрдэг болд юм байна. Зөв. За буган чулуун өшөө, хүн чулуун өшөө, за хэрэгсүрүүд байдаг монголоор нэгтгэхээр. За хадны сүг зураг тэмдэгтүүд ер нь археологийн олдрууд нь бөөмөрхөлтөө ер нь яаж холбогдож байна? Та ер нь энэ талаар ер нь судалж үзв үү? Миний ер нь ганц одоо хоббиртэг ганц судалгаа гэх юм одоо би өөрөө энэ дээр үрдэс өөрөө дуртай. Надад нэг юм орхигдсон юм шиг нэг юм сэдв яваад байгаа. Энэ нүүдэлчдийн оршуулгын дэг соёл гэдэг нэг юм соёлыг бид нар үрдэс орхигдоод явцсан соёл байгаад байгаа. Би энийг ер нь нөхөж судлахыг хичээдэг. Ер нь нүүдэлчд ер нь нас урж байгаа хүний ер нь яаж явж оршуулдаг байсан, ямар хүнийг нь яаж оршуулдаг байсан энгийн хүнийг нь яадаг их стейсц нь яаж уршуулдаг байсан гэдэг нь оршуулгын дэг ёсыг ер нь чадлынхаа хэр ер нь судлахыг ер нь бол маш их ер нь хичээж ирнэ зорддог өөрөө эндээ их дуртай. Тэгээд тэр иймэрхүү юм ингээд судлаад ер нь явж байгаа тийм монголчууд чинь өдөөс юм байгалийн энергийн хуулийн бол маш төгссөн мэдчихсэн байт. Тэр хүүхэд анх төрөхөд хүүгийн гэрийнхэн зүүн урд булаад дээгэр нь улаан чулуугаар дардаг гэж. Дараа нь тэр хүн амьдралд алдаж эндэж яваад амьдрал нь асуудалтай, сэв барцтай гарах юм бол хүүхчэн тэнд булсан шүү. Тэн дээрээ очиж нэг гурван хөрвөөгөрөө миний хүү гэж яриад. Тэгэнгүү тэр хүн тэр хүүн дээрээ очиж гурван хөрвөөхөр ямар ч хүнээр засал ном хийлгэснээс илүүгээр тэр хүн яагаад сэргээд байдаг гэсэн одоо тэр давтамжин тэр энергийнхаа юм дээр бол за компьютероор би зүгээр жишээ аваад ярихад бол зүгээр нэг рестарт хийлгэж байгаа юм шиг дүүл юм шиг байна гэж би ойлгодог. Ер нь бол тэр хүнд бол бэнтний ирж байгаа тэр мэдрэмж тэр сүлд хиймрэн сэрэгж байгаа.
За тэгээд тэр хүмүүс маань ингэж явж байгаад нас барж байгаа. Нас барангууд нь тэр ингэр газар тава цагаан чулууд ирлүүлсэн гэж. За тэр нь ямар учиртай юм гэхээр тэр өөд болсон гэж. Өөд болсон гэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ хүн энэ газар дээр амьдрахаа болоод өөдөө явж амьдрахаа тэнгэр лүү явсан гэж. За тэр нь өөдөө болоод тэнгэр лүү явцсан ямар хүнийгээ цагаан чулууд ирлүүлж тавьдин гэхээр үнэхэрийн өстой нөгөө нэг хүний сайн хүнээ тэгдэг юм байна. Өөр наран ургах ингэрлүү цагаан чулуу тавиад тэр хүний газарт амьдрах хугацаанд дуусаад дээшээгээ өөд болсон гэж. За тэгсэн нөгөө нэг хорон ата муу санаата муу хүнийгээ яаж нутаглуулдаг юм гэхээр тэр хүнийг нүх ухаж газар болоод хар чулуугаар дарж оршуулдаг гэж. Тэр нь ямар учиртай юм гэхээр энэ муу хүн дахиж одоо энэ хүн төрлөختөнд одоо эргэж одоо хүн төрөл битгий төрөөсөө хөрс шороондоо шингэж хорвоо дэлхийдээ их дэлхийдээ шингээрэй гэсэн үүднээс тэр бизнес нь гарч байгаа тэр энергийг нь хар чулуугаар дарж тавьж одоо тэнгэр лүү явуулаагүй тэгж дарж исэн гэсэн ийм оршуулгууд бас ер нь бол судалж байгаа. Тэгээд өрдөөс энэ нэр үг томьёоноос л ахгуулаад ердөөсөө бид нарт маш их мэдэх хэрэгтэй, судлах хэрэгтэй юм уу гэдэг юм уу. Тэгээд би тэгээд яг миний өөрийн үндсэн мэрэгжил ажил биш болохоор цаг зав айл гарах энэ мэдээллийн энэ 90-100д байгаагийн хэрэг юу вэ? Ердөөсөө энэ талынхаа юмнуудыг аль болох л ердөөсөө тэнд нэг сүүлийн үеийн археологи малтлаг тэнд боллоо гэхдээ тэрийг л чих тамжил байх жишээтэй нэг юм нэг хувь тийм судлаач хүн байна. За түүхийн явцад одоо энэ бурхны шин Монголд дэлгэрүүлсэнтэй албатай монголчуудын уг бол үндсэн шүтлэгт одоо ер нь хэрхэн нөлөөлсөн бэ? Шарын шин одоо хүний нэр, зан үйл, за соёл гэдээ ер нь бүх зүйлд л нэвтэрсэн байна л та. Таны бодлыг сонсгоо. Энэ дээр бол одоо яг цаг жоохон гайгүй гоч би нэг түүх хэрийг нэг юм Манжин хаан одоо тэр үед нь байсан 16 дугаар зууны үед байсан Манжил улсын хаан л одоо тэр 3 дугаар далаалам Судном Жонц гэдэг хүнээс л одоо нэг өснө л одоо одоогоор яг төсөөлө бодох юм бол мэрэглүүлэх гэж л очсон юм шиг байна. Энэ халах Монголыг эзэлж чадахгүй байна. Уул нь ингээд яг Баттай тагнуулын судалгаа ингээд аваад зөнгөд манайх цэргийн тоогоорч 10 дахин илүү юм техник одоо юу гэдэг сайн сайн одоо цэргийн зэвсгээрч одоо илүү байх юм гэсэн хэрнээс хийсэн тулаан бүртээ бид нарт ердөөс ямар ч боломж байхгүйгээр манай цэргүүд ердөөс маш хурдан хугацаанд ингэж ялагдаад байна. Энийг одоо яавал ялж болохгүй гэж одоо нэг мэрэглүүлэх гэж үзэхэд нь л одоо тэр хүн одоо урдаас нь хэлсэн мөн. За чи зэвсгээр эзэлж авах юм бол 100-ны настай юм хийх юм бэ. Шашнаар эзэлж авах юм бол 1000-ны настай юм хийнэ. Чи намайг бурхны одоо ариун сургаалыг түгээхч мөн гэж л ард түмэнд хэлж чадвал би хариуд нь чамайг ард түмэнд тэнгэр язгууртай хаан мөн гэдгийг л одоо номлох болно гэсэн одоо энэ хаан хамбын хэлцэл гэж одоо анхны нэг юм түүхэнд нэг юм гэрэшэг юм яваад байгаа энэ л анхны хэлсэн юм шиг байна. За тэгээ тэр Автасан хаан гэдгийг уулзах гэж одоо тэр үед одоо манай Монголын одоо энэ түүхэнд би сайн яг үе дарааллыг мэдэхгүй нөгөө Батмунх Даян хааны л үр удам юм шиг байгаа Автасан хаан. Би бол яг ач хүүхдний мөхөр зарим түүхэн дээр бас биш гэдэг юм. Тэгээд тэр Далаалам Манжин хаан, Автасан хаан хаан гурвын нэг юм, гуруулаа нэг юм уулзалтаж инх тайвны замаар одоо энэ зөрчил дайн самууныг зогсооё гэсэн нэг юм юм одоо юм товлсон байна л да. Тэгээд тэр Манжин хаан бараа болгочтой тэр Автасан хаан руу явуулж тэр наашаага ирэх замыг нь л одоо засаж явуулахар л манай нөгөө халахын Автасан хаан маань бас бараа болгочтойгоо явж хахад одоо энэ яг энэ төвдийн өндөрлөг уулсруул өгсөж явахад 3 хоног хүчтэй аадар бороо цутгаж орол явах аргагүй болж эхэлсэн л тэр Автасан хаан тэгсэн байгаа. Тэр өвөг эцгийн номыг авчир гэж
Тэгээд тэр номыг нь авчирсан чинь тэнгэрлэл 2 3 газар л харвсан, хий харвсан баг. Тэгээд харвсан чинь тэр зузаан хар өвөл тэрхэн завсартай хаграл цаанаас нь нарны хурц гэрэл гарч ирэл. Нөгөө айхтар борооны өвөл чинь дундуура хаграл сайхан нар гарсан, сайхан болчих гэж. Тэрийг харсан далай ламын туслахууд цаашаага буцаж далай лам дээр төрүүлж ирэл. Цаанаас ирж байгаа нөгөө нэг ар халахын хаан чинь бүр тэнгэр мэнгэр лүү харваад одоо ингэж амар борооны үүл мүүлийг тэр бол яахын аргагүй шидтэй хүн мөн байш шүү гэж одоо багштай хэлсэн. За түүний дагуу нөгөө автасан хаан манжин хаан далай лам гурав одоо юу гэдгийг одоо тэр хоёр хааны ярьж байгаа гэрээ хилцлийг одоо далай лам дунд нь одоо гэрчлэх гэж байгаа хүн юм шиг байгаа нэг тийм уулзалтын тийм болсон тухай юм гараад байгаа. Тэр тэгсэн тэр далай лам тэр халахын автасан хааныг би энэ амьд яваа насандаа очирвон бурханы газарт буусан амьд дүр болох одоо энэ амьд дүртийн одоо ингэж уулзах ийм л одоо хувтай хүн байж гэж одоо тэр автасан хааныг одоо тэгж итгүүлж та бол одоо хаан хүн биш одоо бурханы амьд дүр нь вэ шүү гэж одоо тэгж одоо итгүүлж одоо ингэсэн нэг юм түүх байна. За тэрнээс хойшоогоо бол одоо нөгөө төрийн талд бол хаан болвол одоо нэг ёсондоо одоо бөөг халж тэр буддизмын урсгалыг оруулж ирэхээр болсон. Тэр үеийн бас байсан нийгэмд гаргаад байсан самуунуудыг хараад хад бөөнрөөс болж айгуух самуун гардаг байсан байна. Нэг үгээр хэлэхэд засгийн үг бөөгөр дамжигдаж ирсэн тэнгэрийн үг хоёр энэ тэнцүү болж ирээд аль болон хүн цуглуулж чадсан тэрнийх нь давамгай хүчтэй болчоод байдаг юрдөөс. Хуульд номонд ингэж байна гэхээр манай одоо юу гэдэг өвөг дээдсийн онгод тэнгэр ингэж байна гэдэг энэ хоёр үг айгүй хэцүүдэлтэй шийдэх хэцүү бэрх байсан болохоор энэ нийгмийг бүр халыг гэсэн цаад ер нь бол улс төрийнх нь зорилго ийм байсан гэж ер нь бол олон судлаачид бас ингэж үздэг. За баярлалаа. Танаас асуух хэвээр нэг чухал зүйлийн нэг бол ялж аргагүй нөө төрийн хар цагаан сүлдний талаар асуулт байна л да. Монголчууд төр төсөө хүндэтгэж төрийн дор амьдардаг. Төрийн хар цагаан сүлдийг бол төрийн хөдөлцөөтэйгээр цэнгүүлж тайж тахидаг. Тэгэхээр энэ төрийн хар цагаан сүлдний талаар таны бодол утга билэгдэл ер нь хар цагаан сүлдний талаар та нэг тайлбарлаж өгөөч. За одоо миний энэ яриаг бас ингэ сонсоод цаг гаргаад өөртөө бас нэг мэдлэг болгох гээд мэдээлэл бас хайж яваа хүмүүст яг өөрийнхөө зүгээс одоо ертөнцийг одоо хардаг үзлээсээ хэлэхэд энэ төрийн сүлд гэдэг энэ 9 цагаан сүлд бол Монгол төрийн өөрийнх нь бэлэгдэл юм байлаа. Энэ бол ердөөсөө ариун цагаан үнэн цагаан гэсэн дандаа ийм цагаан 9 ийм зүйлүүд юм байлаа. Тэр хар сүлд нь бол ердөөсөө Монгол цэргийн хар сүлд. Тэр Монгол цэргийн энэ хар сүлд юугаараа ердөөсөө ингэж үеийн үедээ юм хүчрхэгч хүчтэй байсан гэхээр цаана байгаа тэр агуу тийм харийн дайчин тэнгэр нь байна. Эх орныхоо төлөө дайтаж яваад одоо ам эрсэтсэн эрд цэрэг эрс болгон одоо тэр хар сүлдний оройн дээд жадны үзүүрийг одоо бас харж мандаг гэсэн ийм утга агуулга байгаад. Тэгээд ард түмэн тэгвэл ямар юугаа шүтэх вэ гэдэг дээр байхад ард түмэн алаг сүлд шүтдэг байсан гэсэн ийм алаг сүлдтэй байсан байгаа. Монголын ард түмний шүтдэг. За тэр алаг сүлд нь зүгээр өнөө цагт зүгээр ингэж хийж болох юм гэсэн нэг юм утга санааг би бас зохих хүмүүстэй зүгээр ийм байж болдгоо мөө гэсэн нэг юм утга санаа хэлж ийсэн. Тэр ямар сүлдийг алаг сүлд байсан гэхээр тэр цаг үеийнхээ ертөсөө хурдан морь, сайн морь одоо юу гэдэг хамгийн л одоо тэр сайн морины л дэл сүлийг л одоо өөрсдийнхөө одоо юу гэдэг азрах адууныхаа эцэг малынхаа одоо дэл сүлийг юм уу бухийнхаа юм уу одоо бухийнхаа гэнэ одоо тэр жоро сайхан морьныхоо дэл сүлийг ч юм уу хурдан морьныхоо ч юм уу тэр олон дэл сүлүүдийг цуглуулаад
тэр халаг сүлд гэдэг ямиг бол тэр морины сүлд гэдэг юмнаас л одоо үүсгэж хийж авсан байна. Тэгээ энэ монголчуудын ердөөс энэ морьтойгоо их холбоотой байсан байна. Тэгээ тэр хи морь гэж одоо зүйлийгээ бас их дээдэлдэг. Тэр хи морь нь одоо юу юм гэхээр одоо өөрийнх нь одоо гадны одоо ертөнцийн муу муха алин муу тэр хар энергиэс өөрийнх нь одоо энэ амьд цагаан ам гэрлийг нь хамгаалж явдаг тэр хийгэр хоригдлогцсон одоо энэ хүний махан би цус ясан биений гадуур одоо хийм би гэдэг ч одоо тэр сүлдэн би гэдэг ч хүнийг бүрхэж дагаж явдаг тэр биеийг л ер нь септеку гемтеку их хайрлж нандгинч монгол хүмүүс явдаг. Тэгээд энэ сүлдний татвар энэ тэр 9 цагаан сүлд гэдэг зүйл бол ердөөсөө монголчуудын бүр эртээр үеэс л одоо аж амьдралт нь тэр цагаан адуу гэх шүтдэг цагаан адуу ердөөсөө ариун бүхний дээд гэж одоо үздэг. А тэр өөртөө болон охид хүүхнүүд одоо үр хүүхдүүд нь тэр цагаан гүнийхаа саамыг уудаг цагаан гүний сааманд усанд орж одоо ариусдаг ердөөсөө нүүдэлчдийн амьдралд бол тэр цагаан гүйтэй холбоотой зүйл бол их байгаад. Тэгээд тэр хамгийн ариун нандин гэсэн тэр цагаан тэр сүүшэг тэр үнэн цагаан ариун цагаан бат цагаан эвлэршгүй юу вэ тийм ямар ч байсан 9 цагаан ийм зүйлийг л одоо Монгол төрмийн ийм цагаан ариун мөртөө байгаараа л гэж одоо тэгжл хийж өгсөн сүлдэн юм гэсэн энэ 408 зохистод бүр зар тарааж иж цагаан сүлдний тагилгыг тахиж тайлж тэр их эзэн одоо Эдэн Чингис хаан 9 цагаан сүлдийг хариуцул даатгаж өгч исэн гэдэг маань одоо бас л энэ Монгол олон олон туураг тусгаар ястангууд бас одоо зарим түүхчид дотоод дотоодынхоо ураг овгийнхоо цагаан сүлдийг ирж даатгаж өгчхөөсөн гэж бас үзэл байгаа. Тэр бас ортой байж магадгүй. Тэр хар сүлдний тал дээр бол ердөөсөө тэр цэргийн хар сүлд. Энэ бол ердөө ямар учиртай юм гэхээр айлгахын бэлэг тэмдэг юм бэлээ. Энэ хар сүлд бол хүннүүгийн үедээ энэ анх хар сүлдний түүх домог нь бол яаж үүссэн юм гэхээр тухайн одоо хүннүүгийн манай хүннүүгийн цэргүүд дайтаж овж байхдаа дайсан гэдэг одоо тэр хятадын л одоо өрн нутагтл одоо хамгийн эр зоригтой хүчтэй ямар хаан юм уу ямар баатар ир байдгийн анх одоо тэрнийх нь толгойг жадных нь үзүүр дээр зоочсон тэр хан хэрмийн гадаа очиж тэр бусад одоо нөгөө тариачин хар дэргэдэг айлгадаг ийм айлгахын бэлэг тэмдгээс анх тэр хүний хар толгоогоос хар сүлдний бол зохиомж үүсэл нь бол үүссэн байдаг гэдгийг бол би энэ зүйл бол бас ингэж эвлэрдэг юм. Хар сүлдний тал дээр бол тэгээ хар сүлдийг бол монголчууд тахиж байх хугацаа одоо бол яг нэг 2 жилдээ нэг удаа гэдэг баха бүх зэргийн хар сүлдийг тахиж чинь гэд юм болдог. Гэхдээ энэ хар сүлдийг бол инх тайван цагт бол луу жил тагдаг байсан юм билээ. Дайн тулаантай жилд бол дайн хийхин өмнөх жилд монголчууд хар сүлдийг тагдаг байсан ийм л уламжлал байгаад. Тэгээд дөрвөн хар сүлдээ бол нийлүүлж байгаа дөрвөлнгийн нийлүүлж байгаад нэг тахиж болдог. Эсвэл бол дөрвөн зүгтээ тагдаг газарт. Одоо жишээлбэл одоо энэ Хинтэй аймгийн Хэрлэн тоон уул байна. Одоо тэр Өвөр Хангай аймгийн тэр их сант байхаа тэр уулн дээр ердөөс хар сүлд бас тагдаг тийм бүр тавцсан хүртэл арилаагүй тийм газрууд уулнууд байгаа шүү дээ Монгол чертөөс. Тэгэхээр дөрвөн газраа тус тусад нь тахиж болдог, нийлж байгаач тахиж болдог одоо иймэрхүү энэ юунууд чи ердөөс ийм очир шалтгаанууд бас энэ туг сүлдэнд бол их байна гэв. Энийг бол бидний үеийн залуучууд цаашаага бол өшөө илүү нарийн сайн судлах ёстой юм том сэдвүүд байна. Тэгээд энэ Монголын энэ нууц товчоо энэ Монголын бөө мөргөл энэ их түүхтэй холбогдохын хамгийн ер нь бол нэн даруй бидний сурах ёстой юм бол ердөөсөө хэл соёл юм байна ердөөс. Өнөөдөр ялангуяа бид нар 13 дугаар зууны үеийн монголчууд яаж ярьдаг байсан, хэл соёл нь ямар хөө байсан гэдгийг сайн бүрэн мэдж чадах юм бол тэр Монголын нууц товчоог бол судалж нээхэд бол илүү дөхөмтэй
юм шиг санагдаад байна. Тэр бол Монгол үндэстэн юуг нуу, юугаа тэгж нандинж нуу, харь далдаж болохгүй юу бидэнд байв. Тэр эд материал байсан уу, эсвэл бол өв соёл байсан уу, тэрийг бид нар бол энэ дараагийнхаа үе шатанд нээх ёстой, бас л нэг том онцлог тааврын нэг байх гэж би бас тэгж боддгийг Монголын уулт овчоог орноос сонирхон ер нь тайлах гэж тэрийг бол онцлог мэтэр хүлээж авах ер нь л өөрөө ер нь тэгж бодож төсөөлдөг ер нь. За баярлалаа. За цайны дэж хэрхэн зөв ер нь өргөх вэ? Цайны дэж өргөх соёл нь хингийн хэрнээ? Маш их зүйлийг багтаасан ойлголт гэж боддог л доо. Энэ нь Монгол одоо энэ юмны өргөл өргөх гэж байна шүү дээ одоо. Одоо тэгэхээр одоо нэг бид нар ингээ яриад 99 тэнгэр байдгаа гэдээ одоо за хамгийн доотлын одоо тэр 99 дэх тэнгэр нь харин хөрхий цадик цагаан тэнгэр гэдэг тийм тэнгэр байдгийн гэсэн. Энэ хөөгшчүүдийн амнаас сонсоход, юунаас сонсоход ердөөсөө онго тэнгэрийн амнууд тадиг цагаан тэнгэрийн орон, дараагийн цал бууралын тэнгэрийн орон гэдэг одоо ингэ хүний цагаан тэнгэрүүд нь залгаж явж байгаа тэр дээшлэл байх тусмаа улам нөгөө нэг одоо энэ өнгөний аясаар хувирдаг шиг одоо нөгөө нэг цагаанаас харал уулдаг шиг одоо тэр ерөн хитэн тэнгэр бол одоо энэ саарл тэнгэрүүд юм шиг байна гэж юм би бас тэгж бас төсөөлж юм хардаг. Тэр цайны дээж өргөх гэж ярьж байгаа тэр цайны дээж өргөх тэр нэг ёсны энэ чин зан үйл гэхээсээ илүүтэйгүр багы ердөөс соёл юм байлаа. Энэ хорвоо дэлхийн ертөнцийн дэлхийн ээж нь эцэг хөх тэнгэр их болсон ногоон дэлхий гэж байгаа. Аав нь бол тэнгэр юм байна, ээж нь бол дэлхий юм байна гэд одоо бидний энэ одоо ойлголтууд маань биш үү? Тэгэхэд тэр бидний ийм сайхан амдруулж байгаа энэ хорвоо ертөнцийг бэлгэлсэн тэр эцэг тэнгэртэй юм уу их болсон энэ дэлхийдээ хүн үнэн сэтгэлийнхаа угаас бол тэр өргөлөө өргөж явах ёстой. Одоо нэг ёсондо би та намайг сайхан байлгасныхын одоо хариуд нь би одоо таныг одоо хайрлаж мэлааж байгаа гэсэн одоо тэр мэлаалаг гэсэн утгаас өргөж байгаа юм шүү. Тэгж тэр хариу өргөж өргөхдөө иймэрхүү дадлыг бол хийх хэрэгтэй юм. Өөрийнх нь амьдрал тохиолдсон муу муухай зүйлийг дотоод сэтгэлээсээ бүр хамтд нь авч одоо гаргах биенээсээ одоо тэр стресс уур бухимдлаа биенээсээ гаргаж нэг өргөж байгаа нэг хэлбэр байт. Бас дотоод ч бодогдоод байгаа тэр өөр цохолдоод байгаа тэр зовлон гунига арилгах талынхаа юмыг бас нэг бодож өргөж байна. Эсвэл бол өөрөөсөө одоо хамааралтай үр хүүхэд юм уу эцэг их аль нэг хүний төлөө бас бодож залбирч бас нэг өргөж болж байна. За тэгэхээр бүх энэ хүний хүсэл гуйлтууд энэ гуйврын замбуу гэдэг энэ хамгийн одоо тэр энэ бүхнийг одоо дамжуулж овж идэг одоо тэр бас нэг туслах одоо юу гэдэг юм одоо энэ улаачийн одоо яг л байрлах хостой тэнгэр юм шиг байгаа юм тэр бүх юмыг л өрдөөсө гуйлгаар эхэлдэг гэж байгаа. Хүн тэнгэр бурханаас өрдөөсө үргэлж ил юм гуйдаг гэж байгаа. Хэдэж өрдөөсө би тэнгэр бурхандаа одоо юу гэдэг юм үгий гэж өрдөөсө хүн сэтгэлээсээ боддог дандаа л хүн юм гуйж идэг. Энэ болхныг гуйж идэг энэ нэг өнг аясыг нийтд нэг гуйврын замбуулан гэж одоо ингэж яриад байгаа. За тэр гуйврын замбуулангаас л одоо тэр хэрв 99 тэнгэрийн судалгаа ойлголт тийм өнөөдрийн бүр сайн бид нар мэдээлэлтэй байх юм бол одоо юу гэдэг тэр тэнгэрлөө минь одоо тэр хүний дотоод тулгамдж байгаа энэ олон асуудал зовлон чинь харьяалагдчих очих нэг тийм тэнгэрийн цаад үзүүрүүд байх шиг байна гэж ер нь ингэж их энэ талын юмыг нэг ер нь судлахыг хүсдэг. Энэ грек Афины энэ үлгэр туйлс домок толох дээр яг манайхтай адилхан энэ тэнгэрийнхээ ойлголтуудыг бурхтын ойлголтуудаа нийлүүлээд аянгийн эзэн нь бол Зевс юм байна. Тэр нарны эзэн нь бол тэр юм байна. Ийм юмны эзэн нь бол энэ юм байна гэд бүгдийг эзэн тэнгэртэй нь бол оноож өгсөн. Энэ бас нэг том соёл бол
өмнөх эринд бол байсан байна. Тэгэхээр тэр бөөм мөргөлд ус яг ингэж энэ 99 тэнгэрийн ойлголтыг бол ингэж бодож ойлгож болох юм байна гэд. Тэ энэ бөөгийн өөртөө хурч очих энэ тэнгэрийн хязгаар чинь ингээд дээшлдэг гэж байгаа юм. Одоо энэ зэрэг див дээшлэн гэдэгтэй адилхан энэ бөө улаачийн маань чадвар дээшлээд ирэхээр одоо онгод нь ч дээшлдэг, одоо өөрөө ч бас одоо сайн мэдрэмж мэдрэхүйтэй авьяас ид хүч чадал нь орж ирж идэг гэж. А тэр үедээ харьцж байгаа тэнгэрүүд нь бас өөрийнх нь харьцдаг тэнгэрүүдээс арай дээр заларсан тэнгэрүүдтэй харьцаж эхэлдэг. Тэд нар бас арай илүү хүч чадалтай одоо ийм авьяас туудыг бол улаачтай өгдөг, тэрийг дамжуулж харьцдаг. Ерөнхийдөө одоо энэ онгодтой харьцах ухаан гэдэг чинь онгод ч нөр тухайн цаг үедээ хүн байсан, хүн явсан хүний зан чанар байгаа болох төр одоо юу гэдэг юм сайн буруу байрлсан ихэн урагт буруу байрлсан хүүхдийг одоо барьдаг тийм сайн барьж тийм онгод байл та. Тэр онгодыг нь дуудаж ирээд тэр ихэн шивлээд хөргөвөл арай илчинэрг нь энгийн хүний гар барьснаас илүү болоод байгаа. Энэ шид ухааныг л ер нь бол онгодын ухаан гэж ер нь бол яг тэгж тайлбарлаж ер нь хэлж болох юм байна гэж ер нь тэгж бодож байна. А тэр нөгөө нэг өргөлийн тухайн нэрээ би өөр яриандаа халуураа мартсан байна. Одоо ингээд нөгөө нийтлэг ингээд харж байхад нэг хүмүүс яаж юм? Миний амьдрал дээр ч тохиолддог өдөөсөө манай одоо юу гэдэг 8 давхар байсан нэг хүн л тэр бурхан сахиусантай л одоо өргөлөө өргөх гэж бол цаас үунийхээ дээжийг өргөнгүүт яг тэр доор нь байгаа машин дээр л очиж ундаг нөгөөтг нь цаас үунийхэн дээж тэгэнгүүт тэр унсан машины эзнийл тэр хүн нэг осон доо одоо аманд нь өгөлсөн тэр хараалын л хурж байгаа. А яг үнэндээ бурхан онгод тэнгэр сахиус биднээс юу хүсдэг вэ гэх юм бол өргөд байгаа тэр цайны туслыг газар унахаас өмнө уух гэсэндээ биш, биднээс ямархуу хичээл зүтгэл сэтгэл гарах гарч байна уу гэдгийг л тэр итгэл сэтгэлийн л хараад байгаа, тэр хичээл зүтгэлийн л хараад байгаа. А гэхээр эрдөөсө малгай толгоогоо өмсөөд цэг сайхан зогсоод харах зүгэ нүдний хараа бүр тусах газаргүй холыг харна гэж байгаа ш, тэр өргөлч нь эрдөөсө одоо бид нар ч юм өрөхөд айгүй хэцүү. Ингээл харахад одоо ялангуяа хот суурин газар амьдарч байгаа хүмүүс холын хараа айгүй муутай болж байна. Би ч өөрөө бас дэвэн болгоныг тулж харсаар байгаа одоо холын хараа муучин. Тэгээ тэр одоо өргөх гэж байгаа одоо тэр эцэг өвгдийнхээ айл зүг рүүгээ өргөдөнтэй тэр баруун хоошоо харуул тэр баруун хойд зүг рүүгээ бүр нүдний хараа бүр торох юмгүй тийм уудам газрыг харж байгаад бүр дотоод сэтгэлийнхээ угаас бүр хүсэл зорж байгаа зүйлээ нэрээ устгаа жилтэйгээ хэлж байгаад ямар онгодонд одоо ямар сахиусанд энэ өргөлөө хэлэх гээд байгаа нь тэрийгээ бас одоо дуудлагын уншиж байгаад сайхан тэгэж бүх хүний нэг өргөл өргөж болно. А эсвэл тэр сахиусанд энэ онгодонд энэ өргөл минь очиосоо гисэн үуднээс бас өргөж байгаа хүмүүс тэрийгээ ер нь бол цоллож дуудаж байгаад өргөх хэрэгтэй юм. А онгод сахиусанд биш эзэн хайрханд өргөж байгаа нутаг усанд өргөж байгаа болвол бас тэр уул усаа сайхан тод сайхан хилж байгаад тэгэж өргөх хэрэгтэй юм байна ер нь. Тэгээ. Галын тахилгын талаарх асуулт байна. За гал тахилга гэж юу болох? Хизээ галыг тахдаг. За галыг хэрхэн ер нь зөв тахих ёстой? Гал тахилгатай холбоотой анхаарах зөвлөх зүйл юу байна? Ялангуяа одоо өнөөдөр бидний үеийн залуучуудад анхааруулж захих ойлгох зүйл юу байна вэ? За гал гэдэг за энийг бүр гоё эхнээс нь гоё задлаа энийг. Монгол гэдэг үгийг одоо энэ хэл бичгийн тайлбар дээр тийм мон гэдэг нэртэй голын хөвөөгөр амьдарч явсан хэсэг бүлэг нүүдэлчид гэж бичээд байгаа. Энийг зүгээр одоо юу гэдэг ингэж хайж үздэх юм бол ингээм юм гарч ирнэ. А гэхдээ зүгээр яг ийм юм болвол энэ бөөмөрглийн ертөнцийг харин үзэх үзэлд болвол мөнх гал, ман гал гэсэн хоёр үгний хувьсан хэлбэр юм байна гэдгийг би бол ингэж итгэдэг. А монгол эрэгтэй хүний хорвоод ирсэн үүрэг нь эцгээсээ тасдаж өгсөн тэр галыг мөнхөд цааш нь өргөжлүүлж явах ёстой. Ирхэм үүрэг нь бол мөнх гал юм байна.
тэр ман гал гэдэг зүйл нь бол эмхтэй хүн бол тэр галыг сахигч гэж байгаа. Тэр галын хажууд цууж галтай харьцагч. Тэр гал руу муу муухай юм оруулахгүй тэр хоол ундаа тэн дээрээ хийн галтай харьцагч хүн. Галыг унтраахгүй авч явах ёстой хүнийх нь үүрэг бол эрэгтэй хүнийх нь үүрэг. Тэгэхээр тэр мөнх гал ман гал гэсэн энэ юу гэдгийг одоо мөнх гал гэж хурдан хэлэхээр одоо Монгол гэж үгүй энэ бол цаад язгуур үндсэн нь бол мөнх гал буюу ман гал гэсэн юм хоёр салаа утгаруу ер нь бол нийцэж очдгийг шүү. Энийг бол та бүхэн сайн ойлгож оор. Тэр галын тахлаг гэдэг зүйл бол галыг ер нь бол ер нь тахлаг гэдэг үг чинь өөрө буруу үг юм байлаа. Тахлаг тайллаг гэж хоёр янзын зан үл хийдэг бай энэ бөө. Тахлаг гэдэг зүйл нь бол одоо унтж байгаа юмыг сэрэж өгч тахдаг гэж байна. Одоо жишээлбэл одоо юу гэдэг нэг уул усан дотор уурхаа гарчсан одоо ухаж байл та нэг хэсэг бол за бүр нинжата уурхаа уулын дотор нинжа гарцсан тэр уулыг ухаж бай гэж байна. Тэгэхээр тэрний лус хавдаг нь унтцсан гэж ирнэ бөө мөргөнд онгод хилээд байгаа. Лус хавдаг чинь байнгын одоо амьдтай юм уу хүнтэй адилхан юм цовоо сэргийг байдгүй ихэнх цагта унтчихэдэг. Тэгээд тиймэр унтчих байгаа тийм лус хавдгийн одоо тэр эзэмшилт газар нутгийн одоо тийм болгож байгаа бол бөө хүний үүргэн болвол тэр уулыг тахих ёстой гэж байгаа. Тахилт хийх ёстой. Тэрийг сэрэх ёстой гэж тэгж төрлөө савдагт нь одоо тэр байвар байдлыг одоо үзүүлж тэрэнд нь хилдэг гэж юм уу одоо тийм зан үйл хийдэг хариу арга байлын тэр луу савдаг нь одоо авдагсан уу яадаг. Тэр тайлаг гэдэг нь юу юм гэхээр догширцсан уул устай савдгийг аргадж тайлж байгаа нь болохоор тайлаг юм байла. Тэр нь болох тэр одоо юу гэдэг нэг уус бай нуур байлаа гэхэд тэр нууранд одоо хит хүн живж өгч байна нэ зундаал нэг хитэн хүн аваад байна нэ эн догширчод байгаа урд нь энэ нуур ингэдэггүй байсан гэсэн ийм юмнуудыг хүмүүс хэлдэг да. Тэгэнгүүт очоод нөгөө нэг боогийнхоо зан үйлийг хийх гэдэг. За тэр гал гэхээсээ илүүтэйгээр тэр хүмүүс ер нь бол галыг бол бүгдээрээ л гал асааж байгаа л авж очисон зүйлүүдээ галдаа сэтгэлээсээ өргөөл тэгэл тойрж байгаа сайхан гал чинь өөрөө амьд юм болохоор тэгэл үрдээс хүний хамаг энерги хамаг юмыг сайхан сэргийг онгод тэнгэрийг хүртэл бадраагаал өгчөж байна. Тэр яг түрүүний ярдгаар манай нутагт нэг нуур байгаа тэр нуурын дөрөөс зундаал нэг хитэн хөөхд авчаад байна. Тийм хүн живж өгөөд байна. Тийм нуур байгаагүй. Эний маань нэг уур хилэнгийн дараад өгөх нэг тийм байна уу гэдэг гэж. Тэр уус тахих гэдэг энэ аргыг бас энэ манай уухийн маань хэм бидний үеийн одоо би ч өөр 10 гаруй жил бөө болж байгаа миний үеийн төлөөллийн одоо шин цаг үеийн бөөнөр гэж одоо бид нар өөрсдөө хэлж болох энэ хүмүүст манай арай нэг жоохон мэдлэг дутмаг байгаад байгаа зүйл тэр ус тахих гэдэг арга дээр байна. Тэр ус тахих гэдэг аргыг харин сайн бид нар хичээ цаан сурах хэрэгтэй юм байлаа шүү. Ер нь бол усыг бол тахихтаа бол тэр усны их дээр нь очиж тахих юм байлаа. Нуурыг бол салхи гарч байгаа зүгийнх нь дээр нь гарч одоо модны юм том хар модны холцсон дээр холцыг гурвалжин завшиг болгож байгаа өргөл юма тэр холцсны одоо юм холцсон дээрээ тавьж байгаа одоо давлгааных нь дээр тавьж байгаа тэр нуурынхаа гол руу тэр сан утлага тэр өргөл юмнуудаа өгж байгаа араас нь тэгэж залбирч хуураар ерөнхийдөө тэгэж зөөлөн гин тахиж өгвөл ер нь усан тахилга ер нь тиймэрхүү байдалтай байвал сайн юм байна гэж би л ховдо тэгж ер нь бол хийж үздэг. Тэр гал тахилах тэр ёс бол монголчууд бол галын тахилга гэж бол хийдэг байсан. Энэ бөө мөргөлд бол нэг бөө хүмүүс нэг болж өгвөл нэг дөрвөн тахилгыг нэг жилдээ нэг хийж ил байвал ер нь сайн байна. Эртээр үеэсээ л хийдэг байсан юм байна. Би энийг л ганцаараа хийх гэдэг байгаа ч хүн болгон хийдэг бах энэ тахилга. Гэхдээ дөрвөн тахилга маань бол улирлын дөрвөн тахилга юм байлээ өөрөө. Тэр зуны намрын ихэнх сард хийдэг тэр тахилга бол харин галын тахилга чинь намрын ихэнх сард хийдэг тийм очиртай тахилга. Тэр галын тахилгад ирж байгаа тэр хүмүүс бол бүгдээрээ гэр орносоо бол эдээ шүүснийхаа дээжийг авчир тавиад тэр бөө нь бол одоо тэр цорьо махны
Маханд л одоо шар тус агцаа сайхан орооч галдаа тэгэж одоо өргөж одоо нэг үгээр одоо энэ онгоц сахиус маань бийгүү байдалд орчихсон одоо тийм оюун ухаан болохоор тэд чи одоо утаа идээд чи одоо амьсгалж утаагаар хооллоод л байна гэсэн утгатай. Тэгэхээр энэ хиншүү вирус тэгэж ардсны үнэр одоо энэ мах шүүсний галд өргөж байгаа энэ бүхний чи одоо утаан л одоо тэр онго тэнгэрт очоод байгаа гэж ер нь бол ойлгож болох юм байна. Энгийн утгаар. За энгийн хүмүүс одоо юу гэдэг томоохон нуур голын дэргэд одоо зугаал замарч явж байгаа хүмүүс байна. Хүндэтгэл илэрхийлж тэр хангалтгийг одоо баярлуулж явъя гэвэл одоо яах ёстой гэдэг бол тэрэн дээр зөвлөгөө өгвөл. Гэхдээ ердөөсөө хүн энгийн одоо сайхан ард иргэд маань бол ердөөсөө усанд бол сүү өргөж болдгоо тэр болдгоо юм гэсэн үг. Яагаад болдгоо юм бидгүй эрт үеэс л болдгоо юм гэсэн үг. Бүх юмд л болдог нэг сайхан өргөл бол ердөөсөө юм будаал байна да. Юунд ч өргөхөд ердөөсөө будаа сайхан үржиж оршин ямарч усанд өргөхөд загас жараахач хоолчдаг тэнгэр төрөхөж шувууч хоолдог бүхэл төрлийн үргэлт төр нь хамгийн сайн ер нь сэтгэлээсээ өргөх юм тэр будаал юм байна гэж ер нь би ер нь машинда ч юм уу машины хурд хайрцаг марцаг ер нь байн гарва будаар навж өгдөг өргөх шалтгаантай жоохон тийм юм гаргахад ер нь өргөжл явдаг гарва будаагаар нь сайхан өргөж явах хэрэгтэй. За сар шинийн талаар сар шинийн ёсны талаар асуумаар байна. Сар шинээ ер нь одоо хавар хийгээд яхан зөв зарим хүмүүс бол намар хийх ёстой гэдэг цаг хугацааны хувьд энэ талаар аюу гэж хотддог вэ? За энэ тал дээр хүмүүсийн аюу тийм нэг маргаан дагуулсан. Одоо энэ бөө хүмүүс чинь ердөөсөө цаанаасаа ердөөсөө тэр бод галд нь нэг тийм учир байх шиг байгаа. Ердөө тийм хоорондоо эвлэж таарч өгдөг. Нёгийнхаа ярьж байгаа юмыг заавал тэрийг мөшгөж буруу гэж өдөөсөө үзлээс нь харж идэг нэг тийм сэтгэхүү байгаад байна. А тэр үүднээсээ өдөөсөө энэ бүг журмын бол эртний үеэс зохицуулж өгөхтэй бол төрийн гаргаж байгаа шийдвэрийг л бөө дагдаг гэж байгаа юм өртөөс. Тэгэхээр одоо энэ манай энэ байгаа засаг төр маань бол одоо хуучин бол цагаан сар гэдгийг ийм байна. За намар 9 сарын 25-ны үед хийдэг байсан байна гэсэн тооцоо гараад байна шүү дээ. За тэр 9 сарын 25-ны үед яадгүй мал сайханд харгалжчихсан, өвс ногоо ургахчихсан, өвөлтөө бийтчихсэн өвөл одоо бийтэхэд нүүдэлчтийн амьдралд бол саад байхгүй. Илүү дутуугаа бол харин өстой ах дүүнэртэйг нээлж уугаад идэж уугаад хөгшин настай хүмүүс дээр золгоод хүндэтгээд цаг сайхан 50 байгаад айл амтнаар орж авдаг. Тэгээд нөгөө өвлийнх нь их ажил гардаг. За тэгэнгүүт нь одоо орчин үед бол яасан юм өвлийг одоо сайхан дэлгэр сайхан өнтөө сайхан давлаа гэдэг утгаараа хавар нь хийдэг болсон байна. Энэ бас нэг энэ засаг төрийн маань энэ байр байдлаас л хамаар л да. Энийг хэрвээ намар хийгээл төрийн шийдвэр гавал намар хийх үү. Гэтэл цаг хугацаад нэг байр байдал маань одоо бид нэр хавар хийдэг болол байгаад байгаа. А хавар хийгээд байгаа энэ баярчин болох тэр цаг жамын баяр гэдэг юм шиг байна. Энэ 365 хоногч одоо эхлээд нэгт хоёрт гээд явж байгаатай адилхан яг дахиад нөгөө нэг нар сарны дэлхийн маань тойрог эргэлтэн дээр дахиад нөгөө нэг нэгтгэх гэсэн 365 дахь өдрөө дуусгаад нэг дээрээ ирж байгаа болохоор дахиад нөгөө нэг цаг жамынхаа баярыг бид нар цагаан сартаа хоёулынгийн нийлүүлж нэг зэрэг хийгээд байдаг болцсон юм байна гэсэн би нэг ингэж бодоод байна. А 3 сарын 22-нд бол тэр нарны баяр гэж одоо тэр эртний харин тэр нүүдэлчин хүннүүнэрийн тэр нарыг тахиж тэр хүүтэн эрчгийг цаашлуулж халуун элчээ наашлуулсан тэр нар бол үнэхээр л одоо тэр нүүдэлчдийн амьдралд бол нар наашлна гэдэг бол амьдрал ахуйд нь юу юунаас хэрэгтэй айгуу сайхан тийм баяр л байсан байна. Тэгэхээр л ер нь бас тэр цаг жамын баяр цагаан сар марыг одоо юу гэдэг чимдээ
Олон баяр маяг хийж яснаас бүгдийн нэг болгоё гэж тийм шийдвэр бас гарч исэн ч байж болох юм. Бид нар ч өөрсдөө яг тэр тийм яагаад намар хийж исэн юм өнөөдөр хавар болчихвоо гэдгийг хинч бас тайлж шалж хэлж мэдэхгүй л нэг тухайн түүхийн цаг хугацаанд юу болсныг зүгээр таамаг төдийхнөр ингэж нэг ярьж болч л байна л гэж би ер нь боддог. Тэгэхээр цагаан сарын үед бол манай төрөөс маань одоо юу гэж төрч нь өөрөө бүхний хараата бүхний шийдвэрийг гаргаж ийн төрийн зур хаач гэж байна. Тэр хүмүүс байгуулах дээр ердөө энэ төрөө дагаад тэр цагаан сар мараа бол заавал тэрэн дээр бол талцаал түмнээс салаал тусдаа нэгэ хийж мэгэд байх ямар ч юм шаардлага бол байхгүй нь. Манай нүүдэлч харин Юан гүрний байгуулж байгаа үедээ бол харин тэр Монгол шар зурхаа гэдэг харин энэ зурхааг бол бүр төрийн зурхааг бол бүх Монгол туурхтын хүмүүс бол энэ зурхааг дагаа гэж бол тэр зарилгадчихсэн тийм Монгол шар зурхаа гэж байгаа. Одоо тэр Монгол шар зурхаа одоо ч гэсэн одоо энэ хүмүүс тэр зурхааг зарагдчихж байгаа шүү дээ. Энэ сонирхож үзүүж Монгол шар зурхаагаа бас авч хэрэгэлдэг л байх хүмүүс. Одоо бидний зарим ихэнхтэй хараад байгаа энэ зурхаа бол нөгөө нэг төгс буянтын зурхаа гэж төвдөж зохиогдсон зурхаа гэх юм та. Бидний одоо өвөг дээд сул тэр Монгол шар зурхаа гэж Хувлын хааны үед бол тэр Юан гүрнийг бол төвхнүүлж авах үедээ зохиосон зурхаа юм байла. Тэр Монгол шар зурхааг бол Монгол гэр дотрын баримжаагаар л ердөөсөө яг зохиосон айгүй үнэн нийтдээ сайн зурхаа байна гэж би бас тэрийг ойлгож үнэлээд өөрөө тэрийг бүр ойлгоод ирэхээр улам нөгөө зурхаа мөн надад бүр илүү сайхан таньж мэдхэд илүү урамтай болоод байгаа юм. За шиний нэгний өглөө монголчууд бид сар шинэ жилийн одоо хэрхэн зөвөгдөх вэ? Эртнээс ер нь ямар ёсыг дагаж ямар зан үйлийг хийж байсан бэ? За миний хувьд бол манай өвөгийн тэр түүхийг сонсоход урд өдөр нь тухайн одоо амьдарч исэн газар өндөрлөг газар тэр эндэр гэж тассан байдаг гэсэн баг. Тэрийг очиж цэвэрлээд бэлтчихэд сар шинийн үүр цагаар гарч галаар дамжуулж жилийн өгцдөг гэсэн баг. Ер нь бид нарыг анхаарах ёстой зүйл юу вэ? Нийтээрээ жилийн хэрхэн зөөгдөх ер нь монголчууд ямар зан үйлийг хийдэг гэсэн юм бол тэр талаас танаас сонсъё. Монголчууд бол одоо энэ галтай харьцах тал дээр бол үнэхээр юм бүхнийхэн нь л одоо хамгийн дээд нь тэр оройн дээд сүлд гэдэг дээр ч гэсэн ердөөсөө галл явагдах. Энэ байгаль чинь байгалийн өөрөө 5 бие махбод чинь нэгэн төлөвт бүгдээр орж чаддаг нь бүгдээрээ шатдаг юм бэл. Юмны ердөөсөө энэ эцэс төгсгөл хоёрын эхлэл төгсгөл хоёр дээр энэ гал байдаг гэж бөө мөргөлдүүд нь үзээд байгаа. Тэгээ одоо энэ 9 цагаан сүлдний орой дээр байгаа тэр тэмдэг бол гал 9 өөр төрлөөр асаж байгаа галыг тэр 9 оройн дээд цагаан сүлдний оройн дээд галуудыг бүгдийг нийлүүлэх юм бол яг гал асаж байгаа юм шиг тийм дүрс хэлбэрүүдийг л гаргасан тиймэрхүү бархны хэлбэр нь бол гээд тэр шинэ нэгний өглөө бол одоо бид бүхэн ч одоо ингээл мөрөө гаргана мөрөө гараад эцэг ихтэйгээ золгон тэгэл ер нь айл амтнараа хэсч одоо золголтол хийгээл явдаг шүү. Миний хувьд болох тэр би шинийн зарим сарда 3 таарад байгаа заримдаа 4 5 ч таарад байгаа миний нөгөө нэг хаврын маань анхны тахилга эхэлдэг. Тэгээ тэр тахилган дээр одоо энэ ах дүү нэр явалан өөрөө тэр тахилган дээр бөөлнө. Бөөлөд энэ жилийнхаа анхны тахилгаа одоо тэр онгод цэнгэрт энэ хүмүүсийн шинийн 14 дотроо багтаж одоо надад итгэдэг одоо энэ хүмүүсийн жилийнхэн заслыг хийж өгөх гэж л ер нь анхныхан тахилга маань л одоо тэгж эхэлдэг ер нь. Тэр цагаан сарын энэ олон янзын ёс байна. Газар газар өөр өөрийн одоо үндэстэн ястан болгон өөр өөрийн юм дэг соёл авч явсан ийм ёс байна. Ерөнхийдөө энэ бөө мөргөлд болов ер нь шинийн нэгэн гэхээсээ илүүтэйгээр тэр битүүний оройд л юм ач хангалж явах хэрэгтэй гэж байна.
тэгэхдээ л одоосо тэр битүүний оройд бол тэр тэр жилдээ болсон сайн сайхан юм а гэлаж баяр цайхан бодож муу мухай юм а дараа ондоо гүцээж одоо хийж дуусгадаг л тийм одоо тангарахтай юм гэсэн. Ер нь бол битүүний орой бөө хүн одоо юу гэд энийг нэг орчин үеэр одоо ойлгохдоор тайлбарлах юм бол за нэг хүн над дээр яриад заслаа хийл гэдэгсэн тэр хүний надаас хүсэж ирсэн нөгөө засал нь яг тэр хүний бодсон шиг одоо сайхан болж өгдөгөө. Тэгээ болж өгдөггүй би ч бөөлөөд болохгүй л байдаг нөгөөх нь болж өгөхгүй тэгж идэл цагаан сар уулдаг болох юм бол харин яг тиймэрхүүд нөхцөлд бол тэр битүүний орой тэр онгодтой энэ хүний маань засал одоо жилд хойрон яваад болоогүй юм ирэх жилдээ бас та тогтоож авч байгаа нэг ар эцсийн үзэж нэг амар тайм нь олж өгөөрөө гэж бол нэг сайн гуйж залбирж явах бол хэрэгтэй шүү. Ер нь бөө улаач нартай хэлэхэд бол тэгээ цаахан тэр өөрийнхөө хуйг хувцыг цэвэр цэмцгэр сайхан байлгах ёстой. Зарим ингээл хүмүүс ингээл хөдөө гадаа хөрхийг хуйгчдээ өртөөс бороож ороход бөөлж л байдаг гэдээс гадаа ингээл авч яваал ингээл нөгөө төмөр идэл мэдэл жоохон зэв зэмми хурчих гээд байдаг. Тэр мэрийгээ сайхан цэвэр цэмцгэр авч явах. Ер нь бол нэн шат одоо шаардлагатай юм байл өртөөс. Муу мухай юм дээр ч л муу мухай юм л үүрлэх юм билээ өртөөс. Би өртөөс юм яг тэгж энгийн утгаараа өртөөс тэгж ойлгосны их дээр юм бэл энэ онгод гэдэг нь бол бидний хурч очиж чадахгүй нөгөө бурхан болвол биш юм бэ бидний зүгээр бидэнтэй хамт цаг үеэл андуурсан одоо өөр болохоос биш бидний өмнө амьдарч исэн бидний өвөг дээдс юм бэ тийм болохоор бид нар бол энэ дэсээ бол мэдхгүй чадахгүй аль бүхний өртөөс тэр өгөөд байгаа тэр мэдрэмжийг нь өртөөс мэдрэмжийн тэр нэг давтамж байна тэр нэг уйлцлыг л одоо нэг сайхан тааруулж ойлгодог онготтойгоор нэг зүрх сэтгэлээр нэг сайхан холбогдсон ийм одоо их оронч ийм үзэл санаатай хүмүүс л энэ их оронд их л хэрэгтэй болоод байна юм. Би ер нь цааш цаашдаа юм болвол энээс илүү сайхан болно гэдэгт бол бүрэн итгэдэг. Байна уу? За. Байна. За, айл гэрийн хоймерт барьлах одоо тахил шүтээ байдаг. За, түүнд ер нь байх ёстой ер нь монголчууд нийтээрээ шүтэж дээдлээч явах ёстой зүйлс юу байдаг вэ? За, магадгүй зарим нөгөө учир шалтгааны ойлгохгүй тэгж хамаагүй тахил шүтээнд залах хэсгүй юмыг хоймертай залсан байхыг магадгүй тааж гэлсэн байдаг бол тийм зүйл юу вэ? За, гэрийн тахил шүтээний ер нь хэрхэн зөв дээдлэж өвлүүлж явах хэрэгтэй байдаг вэ? Энэ талаар таныг тайлбарлаж өгөөч ээ. За, одоо тэр тахил шүтээ ингээл ярихаар ер нь бас их том сэдв болж байгаа юм чинь бурхан тахилж байж болно, онгод тахилж байж болно. А эсвэл бол хоёр хүн айлгуулж үүсээд амьдралаас нь олдож ургасан хамгийн сайхан нандин бүхнээ далд хийж нандин тахиж байгаа одоо тэрийг жишээлбэл одоо манай гэрт гэвэл одоо миний одоо хүүхдүүдийн одоо энэ хүү үснийх нь одоо анхных нь дайх үргээс нь тэр дайх маяг хүндтэй болохоор ер нь хамгийн дээрээ л ер нь ийм тавьдаг. Энэ метр ер нь бол энэ тахил гэдэг зүйл бол хүний амьдралын хамгийн нандин эд метралуудынх нь зүйлийн дээд хэлбэрүүд нь л байдаг юм шиг байна. А тэр дээд юмнуудыг нь л нандинж авдаг болохоор тий хадаг гэж тэр зүйлээ бас орооч боож авч ирэн дээшээгээ ер нь хадган сууртай байдаг бах ер нь. Тэгтээ энэ хадаг гэдэг энэ зүйл бол а
хадах гэдэг үгний нэр үг гэж ер нь ойлгож болно шүү. Ир юм хүм хоёрын хооронд нь хадах тавьж сүу тавьж нэхэр хооронд нь хадаж өгж байна. А овоонд хүн хадаг үе чинь нэхэр овоо хүн хоёрыг хадаж өгж байна. Хооронд нь холбоо тогтоож байгаа үгийн нэг юм батламж нь хадаг юм байна. А тэр нандинсэн цайхын зөвлөлийнхээ суурь нь болдог одоо ороож авдаг зүйл нь бас хадаг гэж ирнэ. Тэгэхээр энэ тахил болгон дээр ер нь бол а ер нь байдаг. Тэр бурхан тахил гэж яриад байгаа зүйл ойлгож чаддгүй нэг сэдвээ энэ. А зарим айлын бурхан үе дамжиж явсан бурхантай айл байгаа. Одоо бүр ингээл хувьсгалын үеэс ч нууж хаагаад яваал ингээл үр хөвгдүүд нь шүтэд дамжаал ингээл бишрээл явсан. За тэгэл тэрийг яг сайхан шүтдэг нөгөө нэг хөгшин настай хүмүүс нь өөд болоод өгөнгүүт нөгөө үр хөвгдүүд нөгөө бурханаа яаж яаж авч явах нь өдөөсөө дээдлж учрна уншлаганч байхгүй арцуучж байхгүй тэр уртлынх нь хэдээ тавг юун тоо сороондоо дарагдсан ийм байга байдалд ороод ирэхээр бурхан нь хэлэгэн дээм шүү. За тэр бурхан хилэгнээд эхлэнгүүд айгүй хэцүү нүрдөөс онготтой айдлахын бурхан чинь бууж ирээд ингээд байдаг тэгээд байдаг гэж үрдөөс яриад хаамаг байхгүй ямар яагаад байгааг мэдгэдэггүй л айгүй хэцүү хилэн тэр байлаа. Тийм болохоор одоо энэ зарим хөгшчүүд эднээс тэгдэм үү энэ бурхан таглаа надаас хойш та нар бол энийг авч явж чадахгүй тийм болохоор би өөрөө энийг нь өөх газар нөгөн мөгн гэсэн тэр ухаан бол тэр настай хөгшчүүдийн бас айгүй зөвийг олсон л ухаан юм байна гэж бодоод. За энэ онгод тахил гэдэг зүйл бол тэр бөөтөгөө хамт бол эргэд байгальтай одоо тэр хээрийн онгод гэдэг газар одоо жишээлбэл манай герт байгаа миний онгод тэнгэр миний энэ ертөнцийн дээр ирсэн энэ цаг хугацаа маань дуусхын цагт тэр энэ гертэ байгаад ах юм өхөр үгүй. А тэрийг онцолж зааж өгсөн тэр уул хангаад наваачаад жижигэн байшин шиг юм байдгүй модон дүүлгэж тавих уу тэр арга ёсоор л онгодын асар гэдэг юм л хийж л одоо тэр доторх юмнуудын тахилынхаа юмнуудыг аваачиж ирэв манай нутагт ирэн тавьдаг. Манай энэ дарахтын бодгороор ингээл дээхэн үеэс одоо зүгээр мэдгдсэн байсан гэл одоо улам бүр ингээл хөөгөл явахаар одоо судлаач пүрүүгээ бүр 1500 гаруй тийм онгодын асар судалж олж л байсан байна. Одоо бол би нэг 100 гаруй онгодын асар байдаг байх гэж ирэв бодож байгаа. Би нэг цөөхөн хэд дээр нь бол эргэж эргэж бас нэг очиж байсан удаатай энэ дарахтын хотгорд бол хамгийн Монголын одоо бүх л одоо үндэстэн угсаатны л одоо бөө мөргөлийн одоо яг тэр цаг төрийн хямрал үүмэнээс болол цугалцааж байхад л одоо тэнд л очичихсан онгодууд юм шиг байна. Тэгэл одоо заримдаа энэ нүүдэлчдийн уг барих одоо онгодыг залах гэхэл үйл явц болоход одоо юу гэдэг юм. За нэг хүнд одоо ингээд онгодонд бууж ирэхэд тэр хүн маань аав ээж нь өөрөө Дорнод аймгийн хүн байлаа гэж бодоод онгод нь аавал ирсэн чинь тийм дарахт юм уу эсвэл дөрвөд аялахтаа тийм онгод буугаад ирчихэ. Тэгээ энэ чинь монгол хүн чинь өдөөс тэр мал нь хаа нутгалж амьдрах сайхан байна. Малаа дагаад нүүдэлж явдаг болохоор яг тентхийн хүн тэргээрээ байдгүй. Бид нэрч олон үеийн дээд өвөг дээдсэн маань энэ гурван голынхоо аль нэгэн захаар нь явж байсан бүх газрынх нь л өөдөө мөрүүд байгаад байгаа юм тест. За сэтрийн талаар танаас асуумаар байна. Сэтэр гэж юу болох? Сэтрийн талаарх ойлголтыг нэг бидэнд тайлбарлаж өгөөч. Сэтэр гэж за одоо энэ за саяны нэг уулын савдагтай гэж одоо уул ярьлаа шүү дээ. Нөгөө нэг тэр савдгийг унтаа савдгийг одоо аргадж босгож ирдэг гэж яриад шүү дээ. Одоо нөгөө тэр савдгийг одоо тэр өөрийн гэсэн хөлөг унаатаа л болгож ирж байна гэсэн үг. Нөгөө савдгийг одоо та энэ юу гэдэг эзэмшил газар тойрон нутгаа одоо манаач энэгээр одоо бас нутгалж амьддаг та чи энэ уул усыг харж ханддгийн хувьд одоо танд одоо бид нар энэ малынхаа дээж болгож одоо хамгийн одоо энэ нүс одоо зүс шүд залуутай энэ ийм зүсмийн дандаа ер нь цайвар ч юм уу одоо тийм өнгө зүсмийн одоо адуу ч юм уу танд одоо ингэж хөлөг унаа болгож өглөө салхи савдаг хоёроос өөр дээр нь
хүм одоо адгуус юуч битгий мордосоо гэсэн үгнээс л тэр уулын эзэнтэл зориулж л тэмдэг болгож л тэр сэтрийг одоо малыг өгж байгаа. А тэрнийхээ хариуд тэр одоо уулын эзэн савдаг тэр цаад иргэшээсэн онгод тэнгэр нь одоо мал аж ахуйг нь чон нохо аль нэгэн байгалийн гамшиг аюул сүүрэл гэр бүлийн гишүүдийн эд хөрөнгө аль одоо эрүүл мэнд юмыг нь одоо сахин хамгаалж идэг одоо хоорондын савдагта тохиролцсон одоо гэрээний үүднээс л одоо савдгийг л унаатай болгож өгч юм л гэж ер нь бол шууд утгаараа бол ингэж ойлгож ирэх нь болно. Сэтэр гэж бол тийм зүйл. А тэр савдаг нь харин би морь унмаар үних юм уу? Би уур зарим савдаг нь хөх савлгийн бух унмаар байна чинь янз бүрийн эсхүү олбор хар сэрх ямаа унмаар байна чинь өдөрс янз бүрийн байр байдлаа шүүжүүлж. Тэр болгонтой тэр савдагтаал ярьж тохирцсны үүдсэн дээр л одоо тэр сэтэр татдаг. А одоогийн манай хүмүүсийн хийгээд байгаа ерөнхийдөө сэтрүүд бол манай энэ уулчлал дээр үедээ тийм сэтэртэй байсан гин нүлээ тийм сэтэр энэ тавьж исэн гин нүлээ гэсэн юм ярианаас л шууд сэтэр татал тэгээд тэрэндээ залбирч мөрөөл нутгийн ард иргэд нь одоо юу гэдэг юм энэ хайрхан уулаа тийм сэтэртэй болгосон доо гэж тэгэж ер нь бол энэ бас тийм заслууд байна байна. Засал гэж одоо арга зан үйлүүд. За хаврын цагт одоо өөр орж цэцэг ногоо ургахдаг за газар усны юм сэрх энэ цаг хугацааг ер нь бидний энгийн яриагаар бол одоо ханш нэг цаг гэж яриад байдаг. Энэтэй одоо би холбоотой байхаар нэг нууц төвчөнөөс бол Амгаан хааны Орбай сохта хоёр одоо ихсийн газар тайлгын идэ өрөхөд өвлөн үжин хождож очсон байдгаа гэд хавар цагт гээд тэмдэглэсэн байна. Тэгэхээр энэ хавар энэ цагийн ойлголтын талаар нэг тайлбарж өгөөч. Ер нь тэгж газарлуу явж бид нар одоо өвдөцгээ тэр тэнгэр талсан хүм болны тэр ойр дотныхоо тэдгээр одоо хүмүүст хүндэтгэл илэрхийлж тэр газрыг найруулж явах нь та энэ зөв энэ талаар нэг тайлбарлаж өгөөч ээ. Анхаарах юм юу вэ? За ер нь энэ хаврын цагта энэ байгаль дэлхийн манд одоо үзэгдэл одоо энэ шинж чанар манд өөрчлөгдөж байна шүү. Одоо энэ хамгийн амьд ус гэдэг чинь ердөөсө хөлдөд иргэд гисцэн ус байдаг гэж байгаа юм. Энэ одоо усныхаа талцлаг бүтцэх юм уу? Одоо тэр илч амин дэмийнхаа хувьд бол хамгийн номер нэг одоо сайн ус байгаль дээр бий болж үүсэж байгаа нь бол хөлдөд мөс болж байгаад иргэж гиссэн ус байдаг гэж. За тэр усыг мэдэрч одоо тэр усны шууд ирж энд үр зулцгаа гаргаж аваа тэр үр зулцг нь нэг хитгэн сарын дотор иргэд халуун орныг зорих тийм шанц төвчээртэй бол тэр торнуу сайхан өстө хоол ундтай баян тижэллэг байдаг. Одоо манай энэ Монгол орны байгалийн онцлогийг хараад байхад ердөөсөө ой хээр, говь цүл, хээр тал олон янзын байгалийн ийм үзэгдлүүдийг яг л бүгднгийн үзүүлсэн юм шиг ердөөсөө нэг юмны уулзвар зааг газар байгаа хөөх. Тэгэхээр энэ дээрээ дөрвөн улирал нь ээлжж оршиж байгаа. За тэр хахир өвлийг даваа тэр хаврын цагтаа холбогдонгууд онгод тэнгэр тэнгэр нь бол онгод тэнгэр одоо энэ хүмүүс энийг сайн мэдэхгүй байгаа 11 сар тэнгэрийн ууд хаагдхад зарим нэгэн сайн одоо байнгын харцаатай байдаг гэх юм уу ойрын гэх юм уу тийм онгодууд манай энэ дарахад бүүнэр гэр онгод нь авч үлдэнэ гэж тийм одоо таглаг хийж байгаа. Тэр өвлийн цагта одоо тэр яаралтай юмд одоо тэр онгодоо одоо ороо юм хийж байна. Хавар ханшны эгцний дараа бол цаад их тэнгэр нь онгохоор нөгөө онгодын маань урсгал гүйдэл нь орж эхлэхээр холбогдож болдог гэж. А тэгэхээр тэр яг урсгал гүйдэл нь холбогдож болдог цаг хугацаанд тэр хаврын цаг байгаад. А тэр хаврын цагт бол онгод тэнгэрийнх нь үүд онгох үед тэр өнгөрч талиж одсон өвөг дээдсийнхаа дээдсийн сүнстэй уулзж
болох уу одоо тийм нэг эргэлтийн эргэлт авч болох уу эргэлтээр уулзаж болох уу гэх тийм цаг хугацаа юм шүү. А тэр үедээ тэр ихсийн газар өвөг дээдсийн онгод шүтэн талигачийн ор газрууд дээр одоо хүндэтгэл үзүүлж эргэж тойрж очивол одоо цаад нөгөө нэг өөд болсон хүмүүс юм аа одоо бас дүр мэлми цаа талаас нь тусаж биднийг бас харж идэг гэсэн энэ үзэл баримтлал бол нүүдэлчдийн амьдралд бол бүр бат давуу шингэсэн байдаг үзэл бодолт нь ирнэ. За би танаас ер нь эхний хэсэг дээр энэ зан үйл ер нь энэ төрт ёс тэгээ шүтлэгийн талаар ерхий одоо том том сэдвүүдийг асуулаа. Одоо л цэвэр ер нь бөөгийн талаар танаас асууя гэж бодож юм. Бүгдтэй холбоотой. Онгод тэнгэр гэж чухам яг юу вэ? Энэ талаар нэг энгийн ойлголтоор бидэнд нэг тайлбарлаж өгөөч. За бидний өвөг дээдсийн одоо онгосон сүнс эргэж өр хойч удамдаа ирж одоо ирж байгаа л нэг юм хэлбэрлэл юм л да. Ер нь бол тэр өвөг дээдсийнхөө онгон сүнсийг бид нэр тусламж гуйж дуудаж тэднийг харьцаж цэрэгэд одоо бүр энэ далд оюун мэлми унтаа болцсон цагт онгод тэнгэр нь улаачигаас ирээдэг ийм цаг ирнэ гэж байгаа шүү дээ. Энэ цаг нь одоо бидний ирээд энэ цаг дээр явж байгаа байхгүй юу? Уул нь бол мэдрэмж төгөлдөр улаач нь онгод тэнгэрийнхээ одоо агуу хүчийг өрн дуудна гэж уул нь бол зөв нэг юм шиг байгаа. А тэгэнгүүт одоо бид нар чинь өөрөөр онгод тэнгэр нь улаачаас сэрэж явж ийн гэж одоо баг ингэж харагдах уу цаар өртөсөө болж шít. А онгод гэдэг бол өөртөө бол маш олон зүйлийн мэдээллийг агуулсан нэг төрлийн одоо эрчим хүч гэж ойлгож болно. А хүн болгонд одоо нэг юм юу гэдэг одоо сүүлийн үед ауро энергийн гэрлийн бүрхүүл байдаг гэж яриад байж шүү дээ. За тэгэх юм бол ер нь засал хийлгүүлээд байгаа хүмүүс ямар хуу байноух хэр тэр гэрлийн бүрхүүл нь одоо юу гэдэг нэмгэрсэн юм уу эсвэл зарим нэг газар цоорцсон юм уу гадны одоо сөрөг энергийн урсгал шууд би сэтгэл рүү сүнсэн биер үнэрдөөсөө би махуд руу дайрж идэг ийм үед бол онгодын зүгээс тэр хүнд ямар арга хэмжээ авч засал хийж байгаа гэхээр тэр бүх хүн нөгөө нэг эрчим хүчээр дуудаж байгаа. Тэгээ тэр эрчим хүчээр дуудангууд тэр хүн үедээ тэр хингэргний дуу сонсогдож байгаа газар гэж байгаа. Тэр энергийнх нь тархацсан. Тэр дуу сонсогдож байгаа газар л ердөөсөө тэр эрчим хүчнийх нь энерги ердөөсөө тэр тарж эхэлж идэг. Тэгэхээр нөгөө нэг цоорцсон байгаа нэмгэрсэн байгаа ауро энерги гэх юм уу сүлт хэмрууд нь тэр давтамжаараа дуу авианы давтамжаар тэр хүмүүс тарж одоо ингэж энергийнх нь бүтлүүрийг нь тэлжийдэг зарим нэг нь ходоо цоорсныг нь нөхчийдэг энэ энергийн энэ дуу авианы давтамжаар тарааж байгаа энэ үзэгдлүүдийг л одоо нийтд нь одоо энэ онгод буух бөө мөргөл одоо бөөлөх гэж яриад байгаа цаад ердөөс бол уг учир нь юм. А тэр дээдс гэж яриад байгаа үг бол ердөөсөө л яг бичигдсэн шигэл ойлгомжтой юм билэ. Миний генетикт байгаа юм уу удам зүуд байгаа юм уу миний эсийн төвчний хамгийн дээд эсэд маань юу байсан юм бэ гэдгийг л өрдөөсөө дээд эсээс чинь дамжуулж одоо өвлөгдөж ирж байгаа үг шүү гэдгийг л өв үгэн тэр юм билээ. Дээд эсээс чинь өвлүүлж үлдээх үгийг л дамжуулаад байгааг л би тэрийг л сонсч л ойлгож чадвал бусад хүмүүст харин тайлбарлаж өгөх ёстой хүн нь би юм байна. Улаачийн зам амьдрал гэдэг бол ердөөсөө энэ юм байна. Улаач хүн гэдэг бол одоо юу гэдэг бие тоож би энэ хүнийг одоо засчлаа. Би найрын ширээний хоймор сууж ийнэ гэж одоо тэр хоосон хий бардамнал бол биш юм байна. Бид нар бол зүгээр улаач гэдгийг одоо зүгээр орчин үеийн шууд хэлэх юм зүгээр шууданч хүмүүс юм байна. Тэр зовцсон байгаа хүний зовлон тэр зовлон гитлгэж өгөх цаад сахиус хоёрыг л одоо дундал одоо арга ухаан гаргаж л одоо орчуулж л өгж байгаа тийм шууданч хүмүүс юм байна гэж тэр нь бөө хүнийг бол ингэж ойлгох бол ер нь бөө биш хүмүүс айгүй ингэж ойлгоод хэлбэл ер нь ойлгомжтой санагддаг ер нь бид улаач гэдэг бол одоо орчин үеэр бол шууданч гэсэн үг юм билээ ер нь улаа хийнэ гэдэг бол
Аа, зөв зөв. Аа, онгот тэнгэртэй тэгвэл одоо харьцаж байгаа, холбогдож байгаа бөөхөн гэж ер нь яг ямар хүнийг хэлж байна? Ер нь дээр висэ бөө яг ямар байсан юм бэ? А бөөхөн гэдэг нь бол ердөөсөө л юу юм? Айгуу тийм олон төрлийн одоо тийм авьяас мэдрэмжтэй хүн бөө болох болдог ер нь байх нь бай. А тэр нь одоо яаж илтгэж гинэ гэхээр энэ бөө хүн хүмүүсээс л ердөөсөө үүссэн салбар одоо олон мэрэгжлүүд байна. Ердөөсөө тэр дээр үес. Одоо юу гэдэг хамгийн анх ердөөсөө ямар хүн хүн ангааж имчилж исэн бэ гэдээ одоо зүгээр ингээд бодвол хин анх ер нь бол энэ одон орныг гайхаж судлаад хин анх ер нь далд ертөнцийнтэй харьцаал байсан гэхээр өдөөс энэ бөөч нь л өөрөө голон тийм авьяас мэдрэмжийг нэгэн биедээ багтааж буулгасан тэр хүнийг л бөө хүн гэдэг юм. Уул нь бол тэр бүхэн авьяас мэдрэмж одоо мэдний нэг биед л шингээж чадсан хүнийг уул нь бөө хүн гэх юм шиг байна гэж би бол тэгж ойлгодог. Гэхдээ яг одоо орчин үедээ бол манай энэ бөө хүмүүс бол бөөч нь өөрөө зүг зүгээр одоо амьдралаас сайхан жаргаж явж байгаа шууд бөө болдгоо бөө болохын тулд чинь хүн өдөөсөө аюу олон төрлийн зовлонгийн юм шалгууруудыг давж давж иж эц сүулдэ нэг бөө болж тогтож тэргээд тэгээд болчт юм уу гэсэн чинь тэр нь дөнгөж эхлэл нь байгаал дахиад цаашаага бөөм учир зангилаатайгаа ингээл явдаг юм. Тэгэхээр энэ бөө хүмүүсийг би тэгж боддог. Нэг тийм өрн нэмэг нинжин сэтгэлтэй байгаасаа л гэж ирнэ хүсдэг. А тэр өөрийн чинь зориод ирсэн хүн амьдралд нь тохиолдсон хар муухай одоо зовлон гунигаал одоо өөрт чинь итгэл танд одоо сүүлчийн найдвар нь та болол сууж байгаа чинь билүү. Тэгэл ингээл хамаг юмаа ингээл яриад яаж хахад тус бол чадахгүй ч гэсэн одоо үнэн сэтгэлээсээ тэр хүний ойлгоод ингээд суух юм бол бүр тусалчих юмсан сэтгэл таны дотроос үрдээс өөрөөс чинь бүр одоо төрөөд ирнэ. А тэр сэтгэлийг л одоо төртөл одоо төрөөд ирэхээр л одоо энэ хүнд юу хийвэл болчих юм бэ? Яаж би онгодосоо энэ хүний төлөө гуйж өгөх үү? Яаж энэ хүнд арга заслыг хийгээд өгчүүл энэ хүний амьдрал сайхан болох юм бол гэд тэр хүнд туслая гэсэн үнэн тийм сэтгэл орж ирсний дараа л тэр засал номом гэдэг зүйл бол болдог ирнэ. Тэ энийг ердөөсөө хамгийн эхлээд бол тэр бөө хүмүүс юм нь бол ердөөсөө тэр өр нэмгэн зөөлөн цагаан сэтгэлтэй л байх хэрэгтэй юм байна л гэж бодож байгаа юм уу. Тэгээд энэ харийн онгодор бөөлдөг хүмүүсийг би ингээд нийлэхүүд нэгэн судлаал ингээд хараал байхаар их цагаан сэтгэлтэй хүмүүс харийн онготой байдсан юм байна. А нөгөө ертөнцийнхөө нэг эсрэг тесрэгийнхээ хуулиар таталцлынхаа хуулиар ч юм уу ердөөсө тийм цагаан сэтгэлтэй хүнд хар онгод нь хуваарлалт нь тэгж ирдэг юм. Хэрвээ хар муу сэтгэлтэй хүнд харийн онгод ирэх юм бол бүр сүуд болдог гэж н түүхэндээ бас нэг тийм төрлүүд байж гарч гардаг байна. Энэ бөө дотор хар сэтгэлтэй хүн харийн онгод таавангууд айгуу тийм айхтрал муу зүг юм л болдог гэж байна. А тэр тийм жоохон хартаа тийм хорон санаа бодолтой хүмүүст харин тэр сэтгэлийн зөөлөх гэж цагаан онгод ирдэг гэж тэгж ярьж байгаа. Тэгэхээр ингээл ингээл ердөөсө онгодынх нь та одоо өөрөө ямар сэтгэл санаатай байр байдалтай хүм бан тань дээр бууж ирж байгаа онгод бол таны яг эсрэг тусгал байд юм байна гэсэн би нэг юм нэг дүгнэлт ойлголтод бол ер нь хүрээд байгаа юм. Ганц өөр төрөч олон хүний юг ингээ харж байхад бол надад тэгж харагддаг ерт. За баярлаа. А газар уул осны одоо юм гэж байдаг. Одоо юм гэж ярьдаг штэ. А энэ талаар нэг та тайлбарлаж өгөөч. Одоо энэ манай бас нутагт энэ юм гэж яриад байгаа. Одоо энэ бид нар ч н одоо заавал ингэж байна. Нүдэнд харагдаж гарт баригддаг юм аа л тэрийг бодтой гэж үзээд байна. А гэхдээ нөгөө нь дуу аваа чинь харагдахгүй байх, баригдахгүй байх гэсэн мөртлөө бас дуу аваа бодтой байна. Яг энтэй адилхан тэр хуурийн дуу, хингэргний дуун дээр л өрдөөсөө тэр онгод өөрөө тэрэн дээр
хөглөгдөж ирдэг байгаа байхгүй юу. Тэгээ тэр хөглөгдөж ирсэн нөгөө өнөө онгод манд байна уу? Байна байна сонсож байна. Аа, энэ хараа утас маань давхар энэ юу ирсэн юм бэ? Дуудлага ирээд байсан юм шиг. А тэгсэн түрүүн нөгөө асуулт маань юу бол байж дахиад тавьдаа? А асуултны гол зүйл нь газар уул усны одоо юм аа уул усны эзэнч гэж одоо ингээй ойлголтоор баг ойлгох нь зөв үү? Энэ талаар л асуухад байгаа юм л да. Юм гэдэг ойлголтыг бол юу ч хэж болно? Тэр онгоч байж болно, чөтгөрч байж болно, савдагч байж болно. Бид нар нөгөө нэг баттай харж чадаагүй зүйлэл юм гэж яриад байгаа юм байна. Энэ нэг энэ бөөдөр нэг юм ирдэг гэдэг аахгүй манай нутаг тийшээ. Тэгэхээр тэр нэг юм нь ирээд байгаа зүйл нь бол онгоц цахиусна л ирж байгаа тэр. Тэгэхээр хүн өөрөө яг тэрийг шинжээд яг тийм гэдэг нь хэлж чадахгүй юм а юм гэж хэлдэг юм байлээ. А тэгэхээр энэ уул усны юм гэх юм бол тэр уул усны та хамааралтай л нэг зүйл байгаа. Тэр савдаг нь байх юм уу, одоо навдаг нь байх юм уу? Навдаг гэж усныг байгаад гэж савдаг чинь ир юм гэж дотор хоёр байгаад гэж шүү юм чи. Төв төв. А лусын талах одоо ойлголт байдаг ч цагаан лус, хар лус, хөх лус гэсэн. Энэ талаар нэг тайлбарлаж өгөөч. Энэ цагаан хар хөх лус гэдэг энэ зүйл чинь өдөөсөө нэг үе үеэрэ иргэдэг юм гэсэн одоо жишээлбэл хулгнаас хулган жилээс дараа нэг гахаа жил хүртэлх нэг 12 жилийн хугацаанд одоо нэг цагаан лус нь эргэж одоо энэ газар дэлхийг одоо иргэдэг гэж байгаа. А дахиад дараагийнхад нь хөх лус нь иргэдэг, хар лус нь иргэдэг гэж байгаа. А тэгээд энэ жилийн маань үе нь юу юм гэж байгаа тэр заслуудаа бас тэр бөөнөр чинь тааруулж тохируулж хийх ер нь бол энэ бүү хүмүүсийн ер нь тарих толгой ер нь тийм сайн тийм одоо юу гэдэг тийм зохион бүтээгч байвал бас их арга засал юм юм зан үйл хийхэд ер нь бол арай илүү дүхмтөө байдаг шиг надад санагдаад байдаг шүү ер нь. А газар одоо өстэй холбоотой нэг дараагийн нэг ойлголт надаа овоо гэж чухам юу болох? Овоонд хэрхэн одоо хүндэтгэл илэрхийлж дээдлэж явах хэрэгтэй байдаг вэ? Овооны талаар нэг бидэн тайлбарлаж өгөөч. Овоо гэдэг бол одоо юу юм бэ лээ? Газар зүүн байрлалыг ингээд хараад үзээд байх юм бол хоёр өөр уул юм уу? Хоёр өөр нуруу юм уу? Хоёр өөр гүвээ юм уу? Хоорондоо уулзаж нийсэн уулзвар газрууд төр одоо газрууд төр овоо босгодог байна. А тэр овоо босгож байгаа нь цаад учир илэрлэл нь бол зам зуурт босгосон давааны овоо гэж байна. За энэ бол одоо нөгөө энэ цэгээс тэр цэг хүртэлх одоо энэ уул усыг давж гаталж явахад одоо хамгийн хүн явж болох үсэр амар хэлбэраар нь даваад гарч байгаа хэлбэр дээр л одоо тэр аян замын өрөөл бодож одоо алс холыг явах одоо хишиг хутаг хайрлаж л одоо тэр овоонд залбирч явж байгаа. А тэр овоог яаж мэдэрч хийдгүү гэхээр шууд одоо энэ тэнгэртэйгээ шууд хөндлөн босоо байрлалаар шууд холбогддог тийм тэнгэрийн охинэрэг хүртсэн тийм газартай холбогддог газрууд гэж байдаг гэж. Тэр нь хоёр уул усны дандаа залгуур уулзуур дээр ирдэг гэж байгаа. Одоо тэр хоёр өөр уул явж байгаад одоо нэг даваа шиг юм нэг хөтөл болж ирсэн шүү дээ. Тэнгүүт тэн дээр нь л даваа овоо босгоод шүтж байгаа. А тэр цаад энергийнхаа хэлбэрөөр бол одоо тэнгэртэй шууд босоо шугамаар одоо энергитэй холбогдсон тийм газрууд дээр овоо барьдаг гэж. Тэгээ тэр овоон дээр бол одоо юу хүмүүс ч одоо юу гэдэг нь тэр овоол усыг тахикал ингээд явж ийн гэл тэгэл овоон дээр л гарангуутаа л одоо хүмүүс чинь гинтхэн бөөмөгийнхөө хувцсыг өмсөл юм уу маа өргөөл ингээл яг л бөө хүн шиг болчихдөг юм. А тэр уул өгсөж явж байхад бол машин дотороо тэгэл ёстой нэг инээлдэж хөвжөлдөл явд. Тэгээ би нэг яг ингэж явж байгаа л одоо бас нэг 13 жилийн өмнө анх тэр багштай тэг загнуулж исэн.
Чам шиг юм хуурамч бөө гэж би харсангу. Овоо дээшээгөө өсөж явахад л одоо элдв янзын юм чалчиж авчиж байгаа бол гинтхэн овоон дээр гараад ирэнгүүтэл одоо гинтхэн бөө болчих юм. Наад уул ус овоон дээр гарахынхаа бүр ёроолоос нь эхэлчээ бодож тунгааж залбирч дээшээгээ алхам алхамаар машинаарч биш бүр өгсөж очиж ин овоон дээр чинь залбирдаг учир жамтай юм шүү гэж тэг загнасан. Тэр үг маань одоо хүртэл мартагдааг л явж байна гэдэс. Энэ уул ус овоон дээр гарахтай юм билээс нь эхэлжил бодож залбирдаг гэж байгаа. Зарим уул усыг хараад ахаар дээрээ тахиулдаг уулж байхад зарим нь бэлдээ тахиулдагч байхад зарим нь дунд үйдээ. А эсвэл зарим нь бүр баруун хойд талын арш хил уулын дээрээс бүр салхины эртэр зөөлөн тахиулдаг ийм юм олон янзын тахилгатай уулнууд байгаад байдаг. Энэ дэр тэр тахилгыг хаана тахиул боломжийн байна. Өөрийн тэр бүх хүний нэг нүд миллимет нэг буудаг юм а. Тэр миний бас нэг тахилга хийх газар нэг манай бөөнөр маань сайн харж агаад тойрч үзэж агаад энэ хавцаар бөөлж буулвал онгодын тэр хүч тэр байгалийн тэр уул уснаас хавдгийн хүч хоёрыг зэрэг өөд өөдөөс нь ухталцуулж одоо өгч чадж тэр гинжин одоо гэрлийн хэлхээг л тэр бөөл одоо тэр зангилааг л атгаж зогсож чадах одоо ёстой тэр газрын гагнаас нь дээр нь тэр бөөл байх ёстой гэж үзээд л байгаа. Тэр бөө мал тэгэхээр өөрөө тэр сайхан мэдрэмжийг л таньж мэддэг л байх хэрэгтэй. Ер нь бөө хүн яаж сайн бөө хүн болох уу гэж хүнээс асууж яснаас өөрөө өөрөөсөө ер нь асуугаад ер нь явсан ер нь ихэр нь зам мөрн их үнэн байдаг шүү. За баярлалаа. Хээрийн онгод за болом бөөгийн одоо асрын талаарх ойлголт байдаг. За зарим нь одоо сардаг нэлээд орой руу часар босгож байх тохиол байхад зарим нь тухайн уулын бил орчимд талдна. За энэ бол ердөөсөө тэр бөөгийн маань сүүлчийнх нь өөрийнх нь захиас л юм байлээ ердөөсөө. Би одоо ингээд таалал төгслөө, тэнгэрийн орн руугаа буцлаа. Миний өнө үр хөөхөд одоо намайг гээд итгэдэг байсан та бүхэн над дээр ирж би мэн байхгүй болсон ч гэсэн оюун ухаан энэ онгоц сахиус маань болвол амьд байгаа шүү. Хэрв надтай ирж уулзаж учрыг мөргөж залбирыг их юм бол миний одоо энэ хуйг хувц юм юм уулын бил жоохон хүн амьтанд одоо ирэхэд саад батааг дөхөө газар тавиарэ гэж хэлэх юм бол тэгж тавьдаг. А зарим догшин онгодтой хүмүүс за би ч өөрөө ингээд унаад өгж байгаа юм чи миний онгодыг хүн ирээд сайхан болгоод мөргөөд хариуцаад явна гэж байхгүй. Тийм болохоор хүний хөл холдуу бүр тэр өндөр уулын орой тэр мөнх цастай цасны цас тэр уулын орой хоёрын яг зааг дээр аваач тэр хүүтний онгодууд чинь одоо тавьдаг гэж байгаа. Тэр нь болох тэр одоо бас л тэр бөөгийнх нь захиас юм байна. Тэр надаас хоошиг энэ онгодон дээр хүмүүс ирээд улам догшруулахын нэмрээ хүний хөлөөс хол тэгж байлгыг гээд тэгж тавьж. А дараа нь тэр мөнх сэрдэг тэр цасан дээр нэг одоо онгодынх нь юмыг аваад тавьсан бөө маань 5 ч юм уу 7 үеийн дараа чанарын шалгагдаад чадлан тэгшрээд онгод болоод эргээд буугаад ирэхийнхаа үе юм уу тэр бөөлөл бууж ирэхдээ тэр улаачийнх нь гар хөлн тэр хөлдсөн юм шиг хөв хөтэн бараг дагж чичирж бууж ирдэг мэддэг гэдээ байгаа чинь тэр цаад ороод байгаа онгодынх нь байрлаж байгаа газар нь тэр мөнх сардаг уулын цас хавцаа байгаа юм байна гэдэг бас би ингэж бас юм бодож бодсон энэ бодол маань таара зүв байнал гэж бас өөрийгөө бодоод байгаа юм байна. За гэр онгод гэж юу вэ? Гэр онгодын талаар та тайлбарлаж өгнө үү? Гэр онгод гэдэг зүйл бол ердөө зүгээр шууд утгаараа ингээд ойлгочихвол амар өөрийнх нь онгод гэж байна. Онгод тав хоёрын дунд бол огтргүй цаг хугацааны хувьдч тэр орон зай байна. Газар зүүн байрлалын хувьдч орон зай байна гэж байгаа. Гэхдээ тэр гэр онгод гэдээ байгаа зүйлийг бол тэр хаалга гэж ойлгочих. Тэр хаалганы нөгөө талд бол онгоч нь байгаа
шууд тэр хаалгыг татлаад бол танаа гэр тэр онгоч нь шууд бууж ирж байна. Одоо нэг ёсны одоо нөгөө нэг цаг хугацаа орон зайг товчлдог портал хаалга гэж барыг ердөөсө тэр бөөгийнхөө онгодын онгодыг одоо гэр онгодыг тэгэл ойлгочиход ер нь бол ойлгомжтой. А залбирч ойлгохоч гэсэн одоо энэ хоёр талд нь онгодыг чинь одоо тэр өлгцөн байгаа тэр цуудэр онгодын хоёр талд чих онгод гэж тавьдаг тэр хоёр талд цагаан хаадаг тавьдаг тэр онгодын чих гэж одоо тэр залбирсан шивэнсэн хүсэл бүхнийн одоо тэр онгод нь сонсож байдаг. Яг тэр онгодын чинь нөгөө талынх нь одоо арн гэж бодох юм бол онгодын чинь байрлаж байгаа орон зай цаг хугацаанд тэнд байгаа тэр хоёрыг л одоо амар хэлбэрээр шийдэж өгөхийн тулд л одоо гэрте бөөг онгод онгод гэж одоо тахил гэж юм одоо засуулж тэр тийм хаалгаал одоо бол засуулж ийл гэсэн үг дээ. Ер нь бол за шинээр одоо бөөхөн болох тодрох болон одоо шинж тэмдэг үзүүлэх улаач хүний талаар л одоо би танаас асуултууд асуумаар байна. За хүн ер нь онгодтой эсхээ мэдэх боломж би юу? Онгодтой хүн ямар шинж тэмдэг илэрх вэ? Зүуд нойр, за ялангуяа зүүн мэдрэмж, оюун санаанд нөлөөлдөг үү? За онгодтой хүн өөрийгөө одоо яаж мэдрэх вэ гэж нь одоо яг энэ тал дээр болоод яг нэг тэгдэг ингэдэг гэсэн ингээл юм ярихаар нэг дийлэнхийн ингээл харахаар нэг бүгдэнд нь л нэг өвдөж үхэл зовлон өвчин зовлон ер нь тийм юмнууд л ер нь дайрсан харагдаад байна. А гэхдээ тийм юмнууд болтол нь бид нэр өрдөөсөө тэгээ хайрахгүй явцсан юм уу гэж бодохор бодох бас бодолд хүрээд байна. Гэхдээ зүгээр би өөрийгөө зүгээр хүм болгон бөөгийн хувьд яадгийг мэдэхгүй би бол өөрийгөө зүгээр одоо шинжиж мэдрэхтэй бол тийм над дээр тийм цагаан онгод ер нь хүүхэд байхад их ирдэг байсан. Тэр цагаан онгод ирээд байгааг яаж хүн мэддэггүй гэхээр нэг болох гэж байгаа зүйлийг би урьдчилж мэдрээд байгаа. А тэр мэдрээд тэр мэдэрсэн зүйл нь болдог. Тэр болонгууд тэр амьдралд баяр баясгалан авчирч чадж байгаа зүйлийг мэдэрч чадсан болвол танд өөрт чинь цагаан онгодын юм ер нь бол мэдрэмж ирээд байна гэж. А амьдрал чинь мэдрээд байгаа зүйл чинь биеллээ болоод гуниг зовлон авчраад байгаа бол танд бол одоо тэр хар онгод ер нь одоо шинж чанар мэдрэгдээд байна гэж ингэж ойлгож болно. Энэ бол онгод гэдэг зүйл бол одоо юу гэдэг хин нэгний бөөгийн хувцас өмсчөөд эмээ өвөө болж жүжиглэх юм бол нэр биш. Онгод гэдэг бол ердөөс онготой харьцах харьцаа гэдэг бол оюун ухааны нэг осны дасгал өвөг дээдсийнхөө тэр өвөг их тэр мэдээллийн сангаас нь хэрэгтэй зүйлсийг асууж уулдаг нэг төрлийн одоо монгол нүүдэлчдийн өвөг дээдсийн соёлын одоо ордны одоо номын сан гэдэг одоо баг тэнгэрийн ордны үү тэгээд баг ингийн үгээр ингэж хэлүүлж байгаа ойлгомжтой байна. Тийм зүйл ер нь бол тэгэхээр тэр ариун мэдрэмжээс үг дамжуулж өөрийнхөө бодол оюун ухаанд одоо тусгаж авч чадчихна гэдэг энэ харилцаж байгаа энэ харилцаагаар хин илүү сайн харьцаж чадаад байна. Тэр нь л ердөөсөө тэр мэдээллийн сан хязгааргүй орон зайд бол чөлөөтэйгээр тэрэнд бол явж болно л гэсэн ер нь бол нэг юм бөөгийн зам болвол нэг юм шүү тэр нь бол. За баярлалаа. За би жишээ болгоод шууд өөрийгөө жишээ болгоод хэлье. За би жишээ нь энгийн хүн байжгаад магадгүй үнэхээр цаана онгодтой хүн бай гэж төсөөлөе л та. А ийм хүн сайн замч хүнийг ер нь хэрхэн таних анхаарах зүйл юу вэ? Ийм одоо надтай адилхан юм шинэ хүмүүст өгөх зөвлөгөө арга замын тайлбарлаж өгвөл та юу гэж зөвлөх вэ? Надад би нэг ингэдэг. Ер нь бүх хүмүүсийн ингээл тахилах тайлбар хийгээл яваад байгаа ингээл учир шалтгааны ингээд
зүгээр ингээд зогсгон ингээд нэг яриа болгоод зүгээр ярихад би ингээд нэг хүн бөөлөл засал ном хийгээл нөгөө хүндээ ингээд оваа гайгүй сайхан үр дүм маань нөлөөлөл тэгэл нөгөө хүн сарын дараа ч юм уу хэд хоногийн дараа ч юм уу би танаар бөөлүүлээд миний амьдралд ийм үр дүн үзүүлээд ингэсэнд мань үнэхээр их баярлж байна гэд хүн талархаж ирдэг. Тэр бол ердөөсөө энэ бөө болсон хүний хувьд бол амьдралдаа мэдэрч болох ердөөсөө хамгийн гоё ердөөсөө ад жаргалтай нэг тийм таашаал авч байгаа л нэг тийм сайхан мэдрэмж тэр сайхан бол миний амьдрал маань сайхан боллоо гэд ирж байгаа тэр хүмүүсийн урмын үгэнд л ердөөс энэ миний лав ердөөсө бөө болсон утга учир маань тийм хамаа бүхлээр нь явж идэм гэж санагдаад байна. А тэр зарим нэг ингээд таглах хийж аваад одоо би нэг тим юмыг нэг хийж чаддаг нэг болчих юм бол тим хүмүүс ч юм уу одоо тэр мөө нэг зовсон хүнд тэгж би нэг тусалж байхгүй юу гэж ингээд бодоол улам тэгэл чаддаг болохын тулд шамдаал байхад л тэнгэр сахиусн бас тэрийгэ хараад урамшуулад бас байна. Тэнгэр бол ердөөсөө тийм нүдгүй сохор зүйл биш юм байна. Харин энэ лус хавдаг гэдэг зүйл харин сохор байд юм байна. Тэнгэр нь бол нүдтэй байд юм байна гэсэн ийм хуучны юм яриа мариа бол их үний юм байна. Тэгээд одоо энэ сүүлд зүгээр ингээд манай нэг нутгийн настай хүн хэлж ирсэн бөөлөд баяжсан хүн ердөөсөө байдгүй гэж. Яг тэрнтэй адилхан загас мөрөд баяжсан загас ч бас байдгүй гэж. Тэгээд энэ дээр юу хэлэх гээд байна вэ гэхээр одоо загас барь зараад баяжсан тэр загас ч байдгүй учраас лус гэдэг зүйл одоо тэр загсандаа ямар хайртай байна, ямар хилэн хорсол араасаа дагуулж байх вэ? Яг тэрнтэй адилхан энэ хүний зовлонг засаад тэрнээс нь одоо баян болсон хүн өрдөөсөө бөөгд байдгүй гэж хэн сайн бөөгийн амьдрал өрдөөсөө өнөө маргаашаа залгуулдаг байдаг гэж байгаа юм. Тэр нь одоо энэ өнөөдөр маргааш нь л өрдөөсөө бөөгийн амьдрал өрдөөсөө болж ид маргааш нөгөөдрийг одоо цаанаас нь тэнгэр нь өрдөөсөө зураад авч явж идэг гэж. Одоо яг энэ тухай ингээл ярингууд одоо энэ бөө үнэхээр бөөлүүлээд өргөл барьц гэдэг юм өгөх ёстой юм уу ёсгүй юм уу гэдэг тал дээр ийм асуудал гарч ирж байна. За энэ өргөл барьц гэдэг юм чинь одоо үед л тэдэн мянга гэж яриад байгаа болохоос эртний үедээ болов ердөө нэг юм өөрт байгаа зүйлүүд нь л байсан юм байлээ. Ердөөс мал ах уу болов мал ах уу бүр өгөх малгүй хүн хүртэл одоо өөрийнхөө хөдөлмөрийн хөлсөөр хүртэл бөөлүүлж исэн тийм юмнууд байшаа одоо тэр одоо юу гэдэг нэг сар хонийг хариулж өгье ч гэдэг юм уу. Та надад энэ заслыг хийгээд өгье танаа үхрийг нэг сар сааж гэдэг юм уу. Тэгэж өөрийнх нь ам амьдралд одоо тус нэмэрт одоо мод түлэнд нь явж өгье ч гэдэг юм. Ийм хэлбэрээр өргөл барьцуулбал янз бүр л байсан байгаа. Энэ өргөл барьцны тухай жоохон цаашаа дэлгэрүүлж ярих уу? Энэ юм ямар учиртай юм гэдэг. Тэг та ярьсан дээр тайлбарлаад өгч. Одоо манай энэ бөөнөр маань бол ингэж нэг баримтлуулах зүгээр юм байна гэж би бол хувьдаа өөрөө ингэдэг. Хүн үзэж харж өгөхийн хувьд бол хүн өргөл барьцмаар згээд ах юм бол ямар ч нэг тийм хэрэгтэй зүйл биш юм бэл. Яагаад гэвэл тэр чинь би өөрөө чаддаг зүйлээ тэр чадах чинээгээр хүнийг мэрглэж үзээд хараад хилчиж болж байгаа юм дээр заавал би тэрэн дээр үн ханш гээл хүнээс мөнгө авахгүй гэх ямар ч хэрэггүй. А харин тэр хүний үзчээд засал ном гэдэг тал дээр нь ярих юм бол тэр хүний одоо юу гэдгийг үүлийн лаг тэнцвүүлэхийн тулд түүнтэй тэнцэх хэмжээний одоо мөнгө төөрөг бол хэрэгтэй болоод байна. А тэрийг нь л одоо хуучны хүмүүс бол тэр халуун хошуудаа амтнаар л багтааж исэн байгаа юм шиг. Тэгэл одоо нэг хонь нөгөө одоо хитэн төөргөний үнтэй байна. Тэгэл нэг хоньоор л тэгэл засуулал явж исэн юм нь бол манай одоо хөдөөч гэсэн хүмүүс ингээл бөөлүүлэл хоньоо өгөөл явж л байгаа юм шиг. Зарим хүмүүсийг ингээл зүгээр сэтгэл интермэр юм сонсч л байх юм зүгээр тэр орон байраа ч өгцсөн хүмүүс ч байж ах юм унах машинаа ч өгцсөн тэр
яаж тэр их хүний их мөнгийг аваад тэр хүмүүс нь одоо тэр хүний амьдралыг яаж тэгж оруунгоор нь өөрчилж тоглож чадаж байна. Одоо тэр үнэхээр одоо энэ хүний ухамсар гэдэг юм тийм дорой төвшөнд очоод тэр дорой төвшөнд очсон тэр ухамсартай хүн тэр тэнгэрийн ариун онгод бөө мөргөлийг буулгаж байна гэж тэгж явж байгаа тэр бод хүмүүс бол үнэхээр одоо энэ тэтгэлж байгаа энэ тэтгэгийг одоо шарлуулж байгаа одоо нэг хорт ургамлын л юм ердөөсөө. Тэгээ одоо энэ юм чин цаг хугацааныхаа ирэхээр л ердөөсөө угаагдаж улам харна угаагдаж цагаан нь гарч ирдэг гэдгийг ердөөсөө үзүүл энэ цаг хугацааны шалгууртай юм гэсэн юм дээ. Дахиад одоо 10 20 хэдэн жилийн дараа жинхэнэ одоо энэ юм юмыг үнэн таньсан тэр хүмүүс л ердөөсөө энэ бүх бөө мөргөлийч байна уу альч замд ердөөсөө тэр үнэн таньсан хүн л ердөөсөө явах хэрэгтэй байна гэж би бол өөрөө тэгж сэтгэдэг ерд. За тухайн хүн үнэхээр одоо онцгой хүн байжээ. За тэгвэл дараагийн шат нь за мэдээж багшаа барилдах ёсны болох бах энд явган бүлэх талаар танаас асуумаар байна. Явж явж хамгийн одоо зөв эхлэл суурин энэ явган бүлэхтэй холбоотой байгаа танил. Энэ талаар та тайлбарлаж өгөөч. Явган бүү хамгийн урт хугацаанд 3 жил л байдаг. Анх багштайгаа эрэхтэй хуур манжиг тол 9 зэвсэг нэг цөөхөн хитэн бүүд байх нэг анхны хитэн нэг юм багаж хэрэгслүүдийн амлиулж өгдөг. Тэгээд багштайгаа хоёулаа гişгэх газар нэг гэж ногоо манжигаа хоёулаа холбоод урсах цус нэг гэж улаан манжигаа холбоод багштайгаа одоо ингэж тангараг өргөж одоо багш нь болох дээр би энэ хүний одоо юу гэдэг юм онгод тэнгэрийг нь үнэн зөв ёсоор нь өөрийнхөө биеэр дамжуулж авч өгөх гэж байгаа багш нь юм аа гэдгийгээ сайн хэлдэг. Зарим зүгээр энэ тохиолдол зүгээр хүмүүсийг хараад хахад амьдралынх нь багш болцсон юм шиг хүмүүс байна. Бас ердөө тэр болвол биш. Тэр шавьд онгод тэнгэрийг нь үнэн зөв ёсоор нь авч тэр хүндэл өгөх ёстой л багш нь. Зарим одоо шавнер нь одоо бүр хув амьдралаа асуусаар гад бүр өдөөсөө бүр амьдрал онгодтойгоо нийлсэн багш шавууд одоо юм болдог бол энэ бас нэг төрлийн айгүй гажуудл юм байлээ. Энэ сүүл рүү хэцүү нөхцөл байдал хүрнэ. Тэр явган бөөлхийн хугацаа гэдэг бол 3 жил бөөлөд онцгийн тэр хүнд мэдрэмж өөрчлөлт ирэхгүй ийм тохиолдол байх юм бол багш болсон нөгөө анх авсан хүн нь за ингээд 3 жил ингээд өөрийн чинь одоо харж хайрлаж хамгаалж одоо өөрийнхөө одоо энэ мэдрэмжийг бүрэн нээж энэ амьдрал би сэтгэлээ одоо 3 жилээгээ зориуллаа. Тэгээд онгод тэнгэрм одоо илч туяа нь одоо буцсан байгаа бол одоо энэ юг дараагийн үе удам хүртэл ингэж улирааж хаая гэдгийг бол үнэн шударгаараа хэлээд ингээд бөөгийнхөө одоо энэ юмнаас бол буцаж болдог нэг юм арга байгаад. Энэ явган бөөлөх энэ 3 жилийн хугацаа хэрэв хүн болгонд байсан бол энэ одоо бөө болцоод болоод байгаа болж байгаа хүмүүс бол цаг хугацаа бүх юм айгуул сэтгэл санаагийн ч гэсэн нэмгэлсэн сайн зан үйл нь бол байх байсан болов уу гэж би бол дотоод заримдаа халагд цууд заримдаа ингээл хээр одоо овоонд өрдөөс энэ хингэрэг хуй хувцас хаамаг уу тэгээд тавиал яатсан байгаа юм уу хүмүүс ихтэй одоо юу гэдэг за бөө болж байгаад болох дээрээ тулах юм бол одоо ер нь бол өөрт байгаа энэ бөөгийн эдлэлийн хэрэглүүдэ хээр гаргаж онгож гандааж хайж байснаас өрдөөсөө саахан цэвэр газар гал асаагаад саахан мотороо гал асаагаад шар тус саахан өргөл арц хүжээ саахан галдаа өргөл араас нь одоо ёстой юу гэдэг уснуудтай цусан зүрхтэй нартын орны ёстой өөлж дуулахаас өөр өчүүхнийг үл мэдэх одоо хүний төрөл би одоо ингэж алдаж эндэж яваа одоо гал бурхандаа өргөчий гэж хэлэл өргөцсөн л дээр юм байна гэдэг би бас тэгж бодоод байгаа хүмүүс энэ үг маань сайн хүрээсэй л гэж юм бодож байгаа. Тэр явган бөөлөх тэр 3 жилийн хугацаанд бол
тэр хүнд бол онцгой мэдрэмжүүд бол ирдэг. А жишээлбэл миний амьдралд бол би явган бөөлөд нэг 6 сар ирээтэл болсон юм да. Тэгэл өртөөс өдр явган бөөлмөргүй санагдаад ихэссэн өртөөс. Би зүуд нойрондоо тэр өртөөс бүр цаан цаанаасаа бүр өртөө бүр ингэж хэрвээ би хой ховцтой болоод ингэж л бөөлмөр байгаад бараг өдөр шөнөгүй би бөөлөд байх юм шиг өртөө тэрэндээ өөрөө бүр тэгж амар дуралж байсан юм би. Тэгээ манай багш үргэн намайг хэлжсэн энэ. Удахгүй чи хэдэн жилийн дараа наад хуй ховцоо хараад баг өөрөө зүгтдэг болондоо л гэж хэлжээсэн. Одоо баг тэр үеийн ортоо үнэн байж үрх. Одоо заримдаа өрдөөс бөөлөх гэхээр өрдөөс нэг тийм нэг л тийм хашин моршгүй болцсон байдэн. Заримдаа болохоор бөөлөхгүй удчихаар өдөө бөөлмөр юм санагдал өрдөөс энэ хүний л энэ онго тэнгэрийн мэдрэмжийн юмнууд л яваад байна л да. Тэр явган бөөлөх тэр энэ хугацаанд хэрв яг тэгэл цаашаага за чи бөөгийн амьдралаар бол баттай явж чадах хүн муу юм байна гэдэг тэр замчилж байгаа багш нь эргэн тойрны хүн өөрийгөө тэр улаач эднес нэг шийдэлд хүрэх юм бол дараагийнх нь одоо жинхэнэ энэ үүлийг хийхэд хэрэг болох тэр хуйг хувцсыг бэлдэж өгдөг баг. А тэр хуйг хувцс гэж одоо ямар юм байх уу гэхээр энэ улаачийн биеийг гадны муу мухай юмнаас бүүлж байхад тэр харанхуй ертөнцид ороод аялж байхад энэ хүний тавн бие махбодноос бүрдсэн тэр улаачийн амь бие цогцсыг л одоо сэв гай зовлон аль юмнаас л одоо холуурл хааж хамгаалж байх ёстой л хувцсан л хуйг юм байлээ өөдөөс. Тэр далаа мэт юмд ороход сал болон хайрлаж, дай мэт юмд ороход нь хуйг болж, хуйг болон хайрлаж урдаас ирэх гайг нь уул хатам болон халгаж, хойноос ирэх гайг нь хад асаг болон нөмрөсөн гэдгэс гэж. Тэгээ тэр хуйг хувцаа өмсөхдөө тэгж гоё үгээр меладик байгаан тэр 9981 алаг манжгий чинь гэж байгаан тэр бөөгийн тэхэр өрдөөсөө энэ эртний үеийн бөөгийн дуудлаганд л байгаад байгаа юм. Тэрхэр 81 манжиг санжигтай байсан байгаад энэ эртний бөөнд тэр хуй хувцаа тэгж мэлааж хагаад өмсдөг. Тэгээ тэр харанхуй ертөнц рүүгээ орж тэр ёстол нөгөө нэг бурхан чөтгөр алинтай нь харцдаг уу тэр хүний сайн сайханны төлөөл өрдөөсөө нэг юмтай тэгж дэнчин тавьжл засал хийдэг. Ер нь бөө бол ердөөсөө дандаа л бүх юмаар л дэнчин тавьж яадаг ердөөсөө хүний үүлийг хийхдээ хүртэл дэнчин тавьж яадаг. Нэг хүнийг одоо юу гэдэг хар муу одоо чөтгөр шулуун мөрөд хоргоогод бариад авцсан байх юм бол шууд одоо юу гэдэг хүмүүс манай онгод бууж ирэл ердөөсөө тэр нөгөө нэг чөтгөр шулуун ердөөсөө баг нохоо шиг зодож нүдэл хөөгөө явууллаа л гэдэг байгаа. Тэгдгэнч байдаг бол гэхдээ бол айл болох ер нь бол сайн тийм ивийн олдог улаач хүн бол арга ивийн л орно олдог юмыг одоо суу цайлаар сэтгэж л ер нь хийвэл сайн юм бэл. Энэ хүнийг дагахынхаа оронд эндээс одоо та нэг буцаад явчвал юу танд өгвөл одоо та буцах вэ гэд тэрнээс асуудаг тийм нэг шууд хэл харьцдаг тийм нүүртэл байх хэрэгтэй юм байна гэж ойлгоод байгаа юм бөө хүмүүсийн хүрдэг. Тэр чинь нэг усныг юм хүсээд л нэг хүнийг дагаад байгаа юм өртөөс. Тэр хоёр нь л одоо хүсэл сонирхлыг нь одоо сайн сонсчл дунд нь одоо тэр зовлонтой хүн зовлонгоо яриад надад яриад байгаатай адилхан тэр хүнийг зовоогод байгаа бас нэг бийт байгаа байхгүй. Тэр хүн яагаад энийг зовоогод байна уу гэдгийг дунд нь ярьж байгаад учрыг тунгаадаг ихлээр тэгж яагаад хийсэж ирсэн хийсэглэн гэж хоёр зовлон байдаг гэж байгаа юм. Тэр хийсэглэн зовлон гэдэг нь одоогийн бидний ярьдгаар үүлийн үүр юм шиг байгаа. Өөрийн үйлшээгаасаа болж л үүрч яваа зовлон хийсэглэн зовлон гэдэг нь одоо өөрөөс шалтгаалаагүй ирсэн гай зовлон гэж. Тэр зовлон хийсэж ирсэн тэр зовлон бол онго тэнгэр бол арилга засаж өгөхтэй бол тэр засал номоор бол засагддаг. Тэр хийсэглэн хийсэн зовлон нь болох тэр үүлийн үүр юм шиг байна. Тэр өөрөө тэрийг ястой барж дуусгадаг гэсэн ийм утгаар ер нь бол онго тэнгэр энийг тайлбарлаж өгдөг. Тэгээ тэр яг хүмүүс зүгээр энэ нэг юм сонирн байж магадгүй энэ манай энэ төв аймгийн энэ урд газар ахトゥ хоёр бөө нутгалж байсан байгаа тэр 17 дугаар зууны үе юм шиг байгаа. Тэгээ тэр бурхны шашинтай тэр эд маргаан тэмцэлтэй байх үед л өрдөөсөө
урд зүгээс ирсэн тэр лам хургуудыг л энэ даваагаар давж ирэхтэн л бүгдийг нь өсто хараадаг, өрөөдөг, айлгадаг, ичээдэг тийм хоёр бөө байж байгаа. Тэгээд тэр хоёр бөө тэгэд байдаг болох дээр нь тэр бурхан шүтээдэг хүмүүс энэ даваагаар өдөөсө давхаа болсон ба. Тэгээд тэр хоёр бөө насвараад ахыг нь нэг аманд аваач тавиад онголж тавьсан. Дүүгийн нэг аманд онгол тавьсан. Одоогийн ах нь бол их тэнгэр цолтой тийм бо. Дүү нь бол баг тэнгэр цолтой бо байсан ба. Тэгээд одоо энэ манай их тэнгэрийн ам, баг тэнгэрийн ам чинь тэр хоёр бөөгийн онголж тавьсан газар нэм гэсэн. Тэгээд тэр давж ялж байгаа тэр даваагаар нь айгад байдаг байсан тэр даваан тэр нь айдсын даваа гэдэг нь тэр юм гэсэн. Тэгээд 8 дугаар богд эзэн харин 93 наадмыг харин энэ хоёр бөөд бөөг харагдаж тайтруулах үүднээс энэ хүүд долоог энэ дэнд дээр нь зохой хүүхдийн гингон дуу цээлхэн цангинуулж энэ даваагаар орж ирвэл буян хишиг нь бол орж ирэндээ энэ хоёр бөөг өвөр дээр нь бүх байрлуулж гингон дуу цангируулж энэ хоёр их тэнгэр баг тэнгэрийг тэгж харагдъя та гэж тэр богдын харин гэрээссэн бошиг дээр ийм юм байсан байгаа юм шүү. Тэр бол манай Монголын үгдийн үе үеийн хаадууд бол аль нэгэн шашинд энэ минийх гэж илүү үзэлгүй, энэ хүнийх гэж дутуу үзээгүй өрдөөсөө өвд өвд тэгш хандж байсан байгаа. Одоо юу гэдэг Чингис хаан Монголд нь хар урамд бол бүх шашны бараг анхны чуулга уулзалт семинарыг бараг зохиож исэн байгаа. Тэрэн дээр одоо хурал дээр яригдчихсэн юуны тухай ярьсан тэр олон шашны тэр том том төлөөллүүд том их сүр хүчтэй хааны дор бүгд цөхрөөд эвлэлд нь нэгдэхтэй юу юуны тухай ярьж исэн байх уу тэрний тэмдэглэл бас юрд айгу ховор байна. Бас тэр Чингис хаан тэр чанчун бомб гэж хүнтэй уулзаж тэр мянганы дараах ирээдүйн хүн төрөлхтний тухай ярьсан тэр ярианы тэр их тэмдэгэл мэмдэгэл байхгүй болсон, байхгүй болсон юм уу эсвэл биднэрт үзүүлдэг юм уу? Тийм тийм юм уу түүхийн юмнаас алга болсон хэсгүүд байгаа. Одоо тэгэл тэндээс нь би нөхөхгүй чадлаараа үзэл тэр оршуулгын дэг ёс гэдэг юм ийг л ихээр нь хичээж байгаа юм судлаад байгаа. Та бүхэн бас залуучууд бас энэ тухай судалж бас бол энэ л ердөөсөө бидний бас орхигдсон нэг юм өв соёл байгаад байгаа юм. За баярлаа. За одоо ингээд гадуур энэ тэнд явж хахт бүр тухайн бөө хүний тэр хуйганд бүр огт манжиг байхгүй. За нэг харахад бол баатрийн одоо хувц өмссөн бөөлж байгаа хүнтэй таарч ял л да. Тэгэхээр ер нь бөөгийн альч яс үндэс тэр ёс жаяг үл шалтгаалan манжиг бол байх ёстой гэж ойлгож явдаг. Тэгэхээр энэ хүмүүст нэг юу хэлээ. Энэ ийм үлгэр домогтой юм энэ тал дээр. Эртээр үед бөө хуй ховцгүй байсан гэж байгаа. Ердөөсөл одоо нэг хингэргээр шууд л тойгоороо хингэрэгтэй тамлаж дуудаа шууд онгодоо бөөлдөг. Хуй ховц гэж байхгүй байсан гэж. Тэгээд тэр муу юмны хорлолд автаад автсан уу. Тэгээд тэр ийм явдал болсон байт юм. Уранхан сүүхи хүрэлтэй гэдэг нэг тийм баатар ир өөрөө бөө байсан байна. Авгаат авгаан сойд гэдэг удган байсан байна. Тэр бас манай тэр тайгын гаралтай тийм таван хүүхэдтэй. Тэгээд тэр баатар ир тэнгэр харагдаж бөөлсөн байна. Ганцаараа явж байгаа. Тэгж бөөлөөд одоо юу гэх юм одоо тэр үедээ л одоо юу гэсэн энэ хүний насыг одоо урт болгох гэж бөөлсөн гэдэг үлээ нэг л тийм урт том улчин шалтгаантай л бөөлсөн юм гэсэн. Тэнгэртэл тэнгэртэл тэг зэрэг мэдүүлсэн юм гэсэн. Хүн арай богн наслаад байгаа ч гэсэн юм лөө тийм түүх домог байгаад. Тэгж бөөлсөн нь тэнгэрээс аянга буусан гэж байгаа тэр бөө төр. Тэгэд яг ингээд хоёр өвдгөрөө сөхрөөд одоо нэг суудаг даа нэг тэгэд сөхөрд суугаад гараа өвдгөн дээрээ дээш нь харуулад толгоогоо тэнгэр лөө хагас харуулад одоо тэгж таалал төгссөн. Тэгэд үр хөөхд одоо тэр хүмүүс нь тэр хүнийг олж авахдаа хэд хоногийн дараа олж авахад тэр бөөгийн бие рүү бийг тойроод могоон чуулган болцсон байсан гэж. Тэгээ могоон чуулган болцсон тэр яг толгоо дээр нь тагны бүргэд чуу өөрө толгоо дээр нь суучихсан хүзүү гарын болох дээр хүзүүгийн булга ирээд ороочихсон тэр бүргэд чуу толгоон дээр нь суучихсан тэр могоо бийг нь баг тэр чигт нь бүрхээд
мөрнөөс нь дээш гарч ирч чадахгүй доор нь багшралдаад байсан гэж. Тэрийг анх тэр олж авсан гэрийнх нь тэр одоо тэр хүүхэд мөхөд юу дандаа бөө хүмүүс л байсан гэсэн гэр орных нь хараад тэр за бөө бол өөрийгөө хамгаалж болох юм байна. Хамгаалж хамгаалахтаа орой дээр нь бол хурмастын амт нь байх юм байна. Доороос нь бол хар л усын могоо хамгаалах юм байна гэдгийг л харсан байна. Тэгэл одоо бөөгийн анхны хуй ковц одоо гэх юм бол одоо тэр бүргэж хууны өдтөө доороос одоо тэр манжиг гэж яриад байгаа тэр манжигны цаа төлөөлөл бол ердөөсөө тэр могоо. Могоог л төлөөлж байгаа. А тэр манжигны голоор ирчилсэн дээс гэж байгаад байгаа. Тэр дээсэнд харин их учир байдаг шүү энэ хуй гэхэд зарим хүмүүс одоо энэ зайран хүн нар зүв ирчтэй удган хүн нар буруу ирчтэй байдаг гэж дээр үеийн тэр асар масраас олцсон 2-300 жилийн өмнө байсан хөгшчүүдийн хуй ховцом овцыг задлж ирэн судлахад дандаа тийм байсан гэж байгаа юм. Тэр 13 ойлсон тойм туших уяанууд тэр бөөгийн одоо энэ хуй ховцсон тэр монголчуудын хамгийн л ур ухаанаа шингээсэн хамгийн ойлсог мэт зүйлүүдийг хийдэг. Одоо тэр манжигнуудын уяа хүртэл одоо 13 янзаар тойм туршиж уйсан байсан гэж байгаа тэр хорл гэж удганы хуйгийн дээр. Тэгэхээр одоо би бол өөрийгөө бод ганц л янзаар л тойм туршиж чаддаг. Тэгэхээр тэр өөр 12 янзын тойм туршсан тэр уяа хүртэл байсан гэж байгаа тэр. Тэгэхээр тэр ганцхан эд материалын хувьд биш оюун ухааныхаа тэр сэтгэн бодох чадварынхын хувьд бол монголчууд одоо нүүдэлчин дархад өв соёлын бөөгийн өв соёлд бол 13 янзаар тойм тушаад уйчдаг тийм л одоо тийм ур ухаантай л авьяас чадвартай хүмүүс байсан байх гэж би бол хүндэлж биширдэж байгаа. Зөв. За бөөгийн тол болон эрхний талаар та ер нь ямар бодолтой байдаг вэ? Энийг тайлбарлаж өгөөч. Бөөгийн энэ эрх гэж яриад байгаа. Энэ эрх чинь одоо 108 гэж яваад байна шүү дээ. Одоо Монгол бөө мөргөлийн ертөнцийг үүсэх үзэлтэй бол төрөө би энийг ярих гэж марччих. Тэр буддын шашин орж ирээд Монголд бөө байхгүй болсноос хойш нэг ийм өөрчлөлт гарсан байна. Номтой бөө, номгүй бөө гэдэг нэг ийм нөхөр хартай бөө харгуу бөө гэдэг дөрвөн янзын бөө үүссэн баг. Энэ 16-р зуунаас наашаад хойшлоод ирэх төр. Тэр номтой бөө гэдэг нь юу юм гэхээр дараагийн одоо ингэ л төрийн шашин, бурхны шашин болоод ирэнгүүт үнэхэрийн бөөгийн онгод авьяастай юм хүн төрнөд. Тэгэнгүүт тэр хүн хүнийг ламд шав оруулчдаг. Тэгэд нөгөө нэг хүн бурхны номч үздэг, хажуугаар нь өөрийнхөө одоо нэг онгод тэнгэрийнхээ юмыг үүлий хийхэд саадгүй болдог хүн тэрийг нэг тоохоо одоо болдог юм одоо. Тийм хар шарыг хослуулж исэн юм бөөнрийг бол одоо номтой бөө гэж исэн гэж. Энэ номтой бөөгийн 90 үеэс бол маш олон хутгт хувилгаадууд бол яг энэ замаар төрж исэн гэсэн юм байна. Тэгээ тэр бөөгийн хийдэг байсан арга заслыг шарын шашинд одоо дөөрэйлгэн дөхүүлж одоо адилтгаж жишээ татаж хийхээр ийм заслуудыг бол хөрвүүлж исэн байт юм байлээ. Одоо жишээд бол янз бүрийн одоо энэ уул усны тахилга байна. Тэгэл хар домын янз бүрийн ийм заслууд байна шүү дээ. Энэ бөөгийн юм хийж байгаа хатуу ширийн заслууд ийм заслуудыг бол одоо энэ бурхны шашинд бол нийцүүлж тааруулж одоо ингэж дөхүүлж хийж исэн баг. Тэгэхээр одоо энэ 18-р зууны төгсгөлд гэдэг байхаа энэ энтгэ зүүсэлтэй буддын шашин манахаар дамжиж одоо төвдөр дамжиж Монгол руу очоод тэгэд яагаад Монголд очсон энэ манахаас хуулж авсан энэ одоо шашны урсгал маань өчнөн олон гигантын эрдэмтэн ховргууд нь тэндээс төрөөд энэ биднэрээс одоо бараг юу гэдэг илүү л болоод байна. Энэний талаар яагаад ийм болчоо гэдгийг судалгаа явуулж исэн байгаа юм. Одоо энэ одоо төвдөд бурханы шашны юм судалдаг одоо хүмүүс дээр үйдээ. Тэгэхэд бол яа харахгүй тэр судалгааны үндсэн дээр бол эдгэр өөрсдийнхөө одоо тэр бөө мөргөлийн зан уулыг бол энэ бурханы шашинтай бол холбож хийснээр бол ийм юм бол давуу талууд гарч исэн юм байна гэдэг энэ талын юмыг бол тэр үед харин бол
ерэн судалж хийжсэн л байт юм байлээ. Тэр эрхний тэр юу бол ийм буддын шашин дээр тэгдэг юм 21 дарих бурхан, нэг бурхан багш, 10 хангал бурхан, 15 архад бурхан гэдэг айгүй олон бурхтуудыг ингэж нийлүүлж тоолж агаад 108 бурхан гэдэг 108 чинь ингээд бурханы нийлбэр тоо гэж гаргаад байгаа энэ дэр. Бөө мөргөл дээр болох дээр ингэж байгаа. Нас би гүйтсэн эр тул тул загсны нурууны яс нь 54 ширхэг байдаг гэж байгаа. Им загс нь бас нас би гүйтэхээр 54 ширхэг нурууны яс нь загастай болдог гэж. За тэгээд эр имээ хоёроор нь тулны яс нь нурууг хилэхдэг гэж байгаа. За тэгээд яг нөгөө нэг арга бэлгшгэл юм үүсдэг гэж байгаа. Нөгөө нурууны голоор явсан нүхэн дээр доороо ир юм гэхээр яг арга бэлгшгэл хуваагдаж ингэж үүсэхээр ийм тулны ясан нурууны эрхийг одоо яг хүмүүс явж байгаад хараар яг тийм арга бэлгэрхүү. Тэгээд Монгол бөөмөргөлийн энэ ертөнцийг үзэх үзэлт нь болох дээр 55 цагаан тэнгэр гэж. 44 хар тэнгэр гэж. Тэг ингээд энэ 99 тэнгэр болж. Мөнх хөх тэнгэр гэж байгаа. Тэр нь бол энэ 99 тэнгэрийнхаа дээр нь одоо бидний байнг үзэл үүдэг энэ мөнхөд цэлийж харагдаад байгаа энэ хөх тэнгэр нь 100 дахь тэнгэр юм. За тэгээд 408 зогсдын усын 8 эзэн гэж. За ингээд 8 гэдэг ирэхээр ингээд 55 цагаан тэнгэр, 44 харын тэнгэр, мөнх хөх тэнгэр, 400 зүгэл усын 8 зогсдын усын 8 эзэн гэд 108 гэсэн энэ тоог болвол эрхэн дээр бол ингэж үүсгэхэд ир им насбыг утсан тулын нурууны ясыг хосхосоор нь холбож тоомлоод тэгж гартаа ингэж зүүж одоо хамаг юмгад одоо хатуу зөөлнийг тэнцүүлж хар цагааныг тэнцүүлж үнэн хотлыг тэнцүүлж ингэж юмны уулзуур дээр юмны тэнцвэрийг барьж өгдөг хүмүүс л гэж одоо бөөндрийг одоо эртээр үедээ тэгж шүтдэг л байсан байгаа. Одоогийнх шиг одоо юу гэдэг шууд шүүх цагдааг шүүхэр шийдвэрлэн гэхээсээ илүүтэйгүр эртээр үеийн амьдарч исэн хүмүүс бол бөөгөр шүүлгий гэдэг ийм үед бол тэр арга бэлгийг л тэнцүүлж барьж исэн ийм л учиртай байл энэ эрхэн дээр бол тэр тол гэдэг юм бол ийм одоо та нар ингээд зарим нэг ингээд түүх домог кино мэно ч юм ингээд харахад эсвэл ингээд хэрэгсүр булш мухнаас гарч ирсэн юм ингээд харахад Баатар ирийн хой ховцсон дээр тол юм шүү. Гэт ингээ бодоод тахаар энэ чинь Баатар ир тэгсэн мөрлөө тэр Баатар ир нь бөө байсан юм уу гэж бодохоор бас үгүй. Чингис хаанд өрдөөс юм тол зүүдэг юм ийм зэрэг 100,000 байсан баг. Энэ ямар учиртай юм гэхээр торгон игнэний зэрэгүүд гэж. Тэр нь болвол өрдөөс тэр харийн тэнгэр гэж асар их хүч байна. Тэр хүчийг бол хүн дуудаад авдаг уу? Гялтгансан юмн дээр тэр хүчийг ойлгож авдаг гэж энэ ухаан үүссэн баг. Тэгээд тэр тол зүүсэн бааtruуд бол одоо далдаас ирж байгаа тэр харийн их дайны их хүчийг газарт одоо ойлгож тарааж байгаа гэсэн үүднээс одоо тийм хэрэгм зэрэгч юм уу дайнд байгуулсан гавья цолыг нь үнэлж тол зүүлэгдэг байсан ба. Тэгэхээр энэ бөөд энэ тол байна гэдэг утга нь бол тэр цаад тэр тэнгэрийн их хүчийг газарт бол одоо ойлгож иргэн тойрондоо бол энэ цагаан хүчийг бол тарааж байгаа гэсэн утгаараа бол тол зүүдэг. Яг тэр толддог бөө одоо бол одоо байдаг байхгүй юм сайн мэдэхгүй. Дээр үед бол тийм юм байсан гэсэн Одоо өөстөө нөгөө зэрэг нэмхийн өмнө канон дэр гардаг шүү дээ. Одоо дээр үеийн тэр нөгөө нэг том тол тэр нөгөө ноён ч бөө байгаад нэг айлын нэг тэр бөөлөд нэг толон дээр чамд харагдах нь үгээд нэг юм харуулад байгаа. Яг тэр тол бол тийм байсан гэж байна. Ер нь тэгээд дээр үед одоо хошуу ноёны одоо ноён захирагч ийм хүмүүсийг бол төрөөс цаанаас нь бол ингэж томилж тавихтаа бол ийм тэнгэр язгууртаа бөө мөргөлтөө ийм хүмүүст бол улаан залаа зүүлгээ гэж ингэж хуйлтлж исэн баг. Тэр нь одоо ямар утгатай юм бөхөр одоо тэр улаан жинстэй залаа гэдэг ч одоо тэр тий хөхт холбоотой тэнгэр мөргөлт одоо бөө мөргөлтөө
тэнгэр шүтдэг хөх толботой хүнд улаан залаа зүүлэг гэж байгаа нь одоо одоогийн үгээр бол одоо энэ тэнгэр гаралтай энэ бөө угсаатай бөө хийдэг энэ хүнд бол төрийн хэрэг хошуу газар нутгийг бол захирч болоход бол итгэж болно гэсэн ийм л одоо тэр их хэдсэн Чингис хааны 13 дугаар зуунаас үеэс л гарсан юм уу, тэрнээс өмнө ч байсан юм уу, ямар ч байсан хошуу ноён захирагч нар бол ихэнх нь бөө байсан байдаг юм байлээ ер нь. Аа тийм байна. За баярлаа. За өрөөндөө хүмүүстэй нэг мэдээлэл өгөхөд яг одоо Хүннүү Монгол Дархад Түүх Судлалын төвийн тэргүүн Дархад Бөө Эрдэнэ Зарим бидэнд мэдээлэл өгч байна. За бас нэг тодруулах чухал зүйл байна. Одоо хингэрэг гэж юу вэ? Хингэргийн салшгүй нэг чухал зүйл бол одоо ориг буй цохоор нь байдаг. Энэ талаар бидэнд та тайлбарлаж өгнө үү? Хингэрэггийг одоо зүгээр шууд утгаараа ингээд бодох юм бол зүгээр л одоо энэ тэндээс дуу гарч байгаа нэг бөмбөр. Тэр бөмбрөөс гарч байгаа тэр дуун дээр миний онгод одоо мордож ирж байгаа. Тэр бөмбрийн цохур морины яг хурд шиг алхаа байж болдог, шогшоо байж болдог, хатраа байж болдог, жороолж болдог, бүр алхалж, сайвралж болдог, одоо бүр давхиж болдог, бүр ян зүрийн морины одоо хөдөлгөөн хурдуудыг тэр бөмбөрн дээр бол тоглож хийж болдог одоо. Одоо энэ хингэргийн тухай энэ ойлголтын дээр ярих зүгээр та бүхэн сонирн байх бол гэсэн үүднээс би энэ юу яриа энэ олон энэ янз бүрийн дэлхий дээр амьд амьдарч байгаа энэ амьтдын дотроос сэрэл мэдрэхүүн чихээрээ хүрдэг амьтан бол ганцхан энэ гөрөөсөн төрлийн амьтад байдаг гэж байгаа. Одоо орооных нь үе бол одоо дуу авиагаар төрж одоо цаад эрэгчин эмэгчнийх нь аль нэг нь одоо сэрэл нь хөдлөж хоёр талаасаа ингэж 20-20 км-ийн зайнаас дуу дуугаа авалцаж одоо ингэж уулзаж учирж байгаа энэ амьтны бол одоо чих дуу авианы бол өргөн одоо тийм онцгой мэдрэмжтэй амьтан гэж байгаа. Бугын арьсаар хийсэн одоо бөмбрийг нь болох тэрэ харанг гэж нэрлэж байгаа. Энийг нь болох тэрэ дайн тулааны өмнө цэргүүдийн өмнө цэргүүдийн дунд энэ харанг дэлддэг. Тэр үед яах вэ гэхээр өртөөсөө ам хайрн биш санагддаг, өртөөсөө үнэн үзэл бодлынхаа төлөө үхтэл зүтгэмээр санагддаг. Тэр их эрч хүч, эр зориг одоо тэр ухаан балартуулж одоо бүр ордог гэж байгаа. Тэр Монгол цэргүүдийн тэр цуцчгүй байсны цаад учир шалтгаан бас энэ хараг гэж тэр том бөмбөрт байсан байх гэж би бас заримдаа боддог. Тэр согоо гэдэг амтнаар нь хийснийг нь бол тэр хингэрэг гэж яриад. Тэр хингэрэг гэдэг зүйлийг болох тэр ууртай догшин тэнгэрийг арагдаж уйраж газарт буулгаж дууддаг нэг төрлийн одоо хөгжмийн зэвсэг багж гэж ойлгож буулна. Унаач гэж ойлгож буулна тэр. Хингэрэг бас хүнд засал ном хийгээд өргөн тархацсынхаа хүрээнд бол хингэргийн дуу сонсогдож байгаа газар л тэр бөөгийн эрчим хүчт гарч идэг гэж байгаа. Тэр бөөгөөс гарч байгаа эрчим хүч нь хингэргийнхаа дууны хамгийн захын хязгаар хоёрын хоорондох зай байдаг гэж байгаа. Тэгээ одоо согооны арсан хингэрэг ингээд хээр гадаа ингээд бөөлөд яхаар нэг 10 км-ийн цаана дүн дүн гэсэн тэр чимээ сонсогдоод өнөхөр тэр цар туяа нь бол тэгж тархаад байдаг гэж байгаа. Тэгээд энэ нэг бөөрн дээр өдөөс хоёр бөө байж болдгоо гэж дээр үеэс яриад манай нутгийн хөгшчүүд тийм бөөнрийг хараад хоорондоо нэг бас нэг 10-20 км-ийн зайтай л нутгалдаг байсан байгаа. Тэгэхээр өдөөс өөрөөс нь гарч байгаа тэр эрчим хүч нь цаад бөөгийнхөө эрчим хүчтэй одоо сүргэлдөөд байдаг гэдгийг мэдэрч л байсан. Одоо нэг нуурын тогтмол усан дээр чулуу шитээ долгион гарахад нөгөө ойрхон талд чулуу шидвэл тэр хоёр долгион хоорондоо уулзаад байгаа тал адилханаар тэр бөөгийн бөө хүмүүсийн тэр онгодынх нь одоо тэр ирч хүч нь хоорондоо тийм сөргөлдөөд байдаг. Энэ утгаараа бөөнөр бас ердөө хоорондоо аяггүй эв түнжин таарамж аяггүй муута байдаг. Бөөг ердөөсөө хооронд нь одоо юу гэдэг төрийн талаас бүр шахаад эвлэлдэж хүртэл нэгдүүлж чадаагүй гэж. Хамгийн тэр сонин зүйл нь тэр бурханы шашин орж ирээд бөө шахалт хавчлаг болж байгаа харин тэр газар газрын бөөнөр харин эвлэлдэж нэгдэж бөөлөхтэй харин тэр 13 овоо дандаа босгож бөөлж исэн гэж байгаа бөө нэгдэж исэн газар эрдэс. Тэгэхээр тэр энэ домог момгийг бодоол тэр манай одоо хөвсгөлийн үлийн 13 овоо мовоо гэдэг ингээд
бодоол яхаар бас үнэхээр бас сүрдмээр ч юм шиг их сайхан санагддаг юм надад. За баярлалаа. Бөөгийн тамлаг дуудлага гэж байдаг шүү дээ. Энэ зүйлийн талаар та нэг тайлбарлаж өгөөч. Дуудлага гэдэг бол ердөөс урин дуудлага шүү дээ ердөө. Одоо чи гэртээ бөөлөх чинь онгоц чинь одоо хээрийнхаа онгоц аа жишээ татаад ярахад уулан дээр л байж ээ л да. Уулан дээр байж байгаа онгоцыг чи гэртээ дуудах гэж байна. А тэгэхэд гарч байгаа сүү өргөж. За ирэх замыг цагаан сүүгээр нь засъя гэж байгаа дэр. За тэгэл уулын гэрээсээ гарч унтай гэрт нь залурч хадан гэрээсээ гарч хантай гэрт нь эрэхтэй. Гэхдээ одоо нөгөө онгодоо урьж дуудаад байна шүү дээ нэг осон. За тэгэж дуудаж байгаад энэ дуудлага гүйцээгээд ирчлээ. За ирчингүүтээ тэр ойрхон надтай ойрхон ирчээд байна шүү дээ. А тэгэнгүүт нь би тэр хуйг хувцаа өмсөд хилж байгаа үг маань болох дээр харин тамлаг. Тэр тамлаг гэдэг үг ямар учиртай үг юм гэхээр чам дээр бууж ирэх гэж байгаа онгодын чинь тухайн үед амьд явж байсан үеийнх нь одоо нэг товч намтрыг л ойлгочиход болно ердөөс. Тэр онгод чинь тэр чамаар дамжуул тэр товч намтар гэсэн тэр намтраа хилж тамгалж ийн гэж байгаа байхгүй тамлаг гэж нь тамгалж хилж ижил чиний бие цогц гар хөл бүх бие эд эрхтэнгийн чинь одоо бүгдийн одоо өөрийн биешгээ одоо эзэмдэж чаддаг одоо арга ухаан нэг л одоо тэр тамлагыг сайн уншиж ижил онгодтой бүрэн эзэмдүүлж чадна гэж байгаа. Онгодын тэр тамлаг гэдэг нь одоо хүн байхдаа би юм байла ингэж хүмүүс бөөлж ингэж тусалдаг байла ийм утгаар амьдрдаг байла ингэсэн байла гэхэл ерөнхийдөө нэг тэр тамлагыг зүгээр задлаад бодох юм бол нэг ийм юмудаа ярьж тамлдаг. Тэр нь өөрийнх нь одоо бүх амьдралынх нь дурсамжийг бодогдуул сануулж тэр хүний бие эрхтэн чөлөөтэй бүрэн эзэмшиж чадаж байгаа л гэж байгаа. Одоо онгодондоо юу гэдэг нь онгод нь эзэмдээд бөөлүүлж байгаа бөөг одоо тэр бөөгийн төв тарих нь за одоо бөөлхөө болиг хингэрг нүдхээ болиг би ядраад энэ гараа зогсооё гэж одоо мянга бодоод ч зогсохгүй тэр гар нь тэр хингэргээ цогсоор байгаа тэр үзэгдлийг л үрдээс тэр бөөгийн биед онгод орчоод байгаа гэдэг чинь тэр шүү дээ ердөө. За, баярлаа. Дараагийн асуулт нь бол тайлах тахилгын талаарх асуулт байна. Өмнө нь та бол нэг тайлбарлаад өгсөн. Тэгээд ер нь бол хоёр янз байгаа гэж. Тайлах гэдэг нь тийм тахилга нь тийм. Ер нь энэ тайлах тахилгыг хийж байгаа хүмүүс дэр нэг товчхон та ир зөвлөх танд ажиглагдсан зүйл юу байна? Манайхан сүүлийн үед яаж хэрхэн хийж байна? Зөв хийгдэж чадчих байна уу? Энэ тал дээр та нэг товч мэдээлэл өгөөш бид нарт. Тайллаг тахилгын талаар ярихад бол надаа ер нь одоо энэ юу шиг санагддаг. Заавал нэг юм айхтар шашны зан үйл гэхээсээ илүү төгөр зүгээр нэг одоо энэ Монгол иргэд маань энэ Монголынхаа хөрс газар шороогоор ингэж явахдаа энэ уул усанд одоо сайхан өргөлөө өргөөл сэтгэл зүрхээрээ даатгаал ээжи аав юм нутаг эмээ өвөөг юм нутаг энд байсан гинлээ энэ усанд нь одоо угааж хүн боллоо тэгэл нутаг усаараа эргэж тойрол явж байхдаа хачин сайхан болол зүрх сэтгэлээсээ тэрийг л өргөл бишрлээ өгөөл явж байгаа. А тэгэд би энэ тайлаг тахилгыг зүгээр за яг хөө мэдээж тэр тахилга махилга хийгээд дараа нь бол хог могоо мэдээж одоо цэвэрлдэг болцсон. Одоо бол манай бөөнөр бол ийм төвшөнд бол ямар ч байсан бол хүрсэн. Хог могоо үлдээхээ болсон. Одоо харин бусад энэ хүмүүсийг бол хогоо аваач гэж одоо урайлаад байгаа хүмүүс ч харин энэ газар тэнгэр шүтлэгтэй нөхдүүд маань харин газар дэлхийгээ цэвэр сайхан байлгыгээд урайлаад байгаа. Энэ тайлаг тахилгыг бол одоо зүгээр миний бодлоор энэ урин дулааны цагт бол одоо бүгдээрээ л энэ хот суурин газар өдөөс хөдөлгөөний дутагдалд орж байна. Энийг нэг ёсны баг нэг юм аялал маягийн тийм байвал их надад их сайхан санагддаг. Би өөрөө баг нэг тахилга хийх гэж байгаа мөртлөө зарим дагад одоо намайг тахилга хийх гэж хамт явж байгаа хүмүүстэй баг аялалд явж байгаа юм шиг ийм сэтгхүүтэй байвал
ер нь надч тэр цаад тэр тахад явж байгаа газрынх нь уулзсан савдаг сайхан баярлж сайхан тийм цагаан сэтгэлтэй баярлсан хүмүүс тэр уул усны савдгийг эргэж тойрж байгаа л гэсэн утгаар л тахилах шүү дээ. Ер нь бол түүнес тэр тэгж тахилах хийвэл одоо зүгээр байна. Ер нь тэр нэг нь одоо тахилах хийдэг бөө нь одоо за өдөр судра хараа тийм тийм өдөр байна. Энэ өдөр судра одоо ийм газрын ийм уул усыг ингэж аргаж тахивал болох юм болов гэд тэрийг бас судлаа. Учиргүй нэг актер төрийн тахилгатай том ууланд очивол сүр бараа болоод яг уу эргэн тойрных цаахан мутаг ус ойрхон очиж болохоор бөөндөө очиод нэг сайхан өдрийг ч юм уу нэг хоногийг ч юм уу сайхан тахилаг тайлаг хийгээд тэр хавиархаа бүр өөр хүмүүсийн тарьсан хог усыг цэвэрлээд тэндээ ингээд тахилаг наадам хийгээ гоё байж болт. Ер нь хамгийн их том хийж болох буян болвол ердөөс одоо энэ манай бөөнөрч тэр одоо энэ хүмүүс ирж асуудаг ер нь энэ өөрийнхөө амьдрал ч юм уу бурхан болсон хүнийхээ араас ямархуу буян ер нь манай одоо хийвэл зүгээр суврга муврга барих уу мархуу гэж асууж байдаг ер нь гэхээр ер нь зүгээр хамгийн ер нь сайн байгаль хангаад дэлхийд үзүүлэх нь буян юм болвол ундрахтай байсан булаг ус ширгэцнийг эргэж ундрахтай болгох нэг том буян гэсэн. Модтой байсан газар мод тарих бас их сайн буян юм гэсэн. Тэгэхээр хүмүүс ер нь ямар буян хийвэл сайн болох уу ийхүү гэж байгаа хүмүүс ер нь газар усыг ундрахтай болгож хуучин энд нэг булаг байж байгаа ингээд хог новш энэгээр нь тариа тэгээд энэ булаг маань ширгэцэн гэж байгаа. Тэр булгийг уулна эргэж ундрахтай болгодог тийм бөөгийн бас нэг юм бөөгийн жоохон монголчуудын хийдэг юм зан үйл байгаа. Тэр мэйг бас сурцсан аваад тэр ширгэцэн булаг усыг бас эргэж устаа ундрахтай болгох юм бол их сайн буян байдаг гэж байгаа шүү. Тэр мод тарих бас их сайн шүү. Энэ их дэлхийд бид нар бол одоо юу гэх юм энэ хорвоо ертөнцид энэ бийг бол одоо түрээслэл авсан нэг хэсэг хүмүүс л гэж одоо тэр түрээсийнхаа цаг хугацаанд одоо баярлж байгаа бол одоо их дэлхийдээ бол үлдэж байгаа үр хөөхтүүдээ бол хамгийн бидэнд одоо хийч хадахар зүйл бол цэвэр сайхан орчин цэвэр агаарыг одоо бэлгэлэх одоо тийм л одоо зүрх сэтгэлтэй байгаасаа гэж би энэ залуучуудыг бас их ер нь хүсдэг ер нь. Ноён уулыг одоо төрийн тахлахтай болгосон шүү дээ сайхан сайхан мэдээ гарсан. Та ноён ууланд Чинбат зайрантай хамт бөөлж байсан. Тэр сайхан дурсамжийн талаар хуваалцаач ээ. Тэ одоо тэр чинь л одоо нэгэн Монгол бөөгийн бөөг анх одоо нэг эвлэлтэн нэгдүүлэх гээд одоо бас төрөөсөл гаргасан юм одоо ажил байсан шүү дээ тэр чи одоо тэг энэ манай ноён уулчин одоо бид нар юу гэдэг эзэн Чингис хааныг л их сайн мэддэг бурхан халдуун болоод төрийн тахлахтаа гэдгийг л мэдээд байдаг. А тэрнээс мянган жилийн өмнө хүннүү гүрэн гэж байгаад байдаг. Тэр хүннүү гүрний маань нийслэл нь болсон төрийн тахлахтаа уул нь бол тэр ноён уул байсан юм бол байга. Тэр ноён уулын бол үнэхээр тэр байгалийнх нь одоо тэр өрмөд сайхан тогтч тэр газрынх нь баялаг тэн дээрээс гадна нөгөө хүннүүгийн бараг 800-аад булш бунхан тэнд чинь одоо бидний өвгдэй чинь тэр нарийн сайхан түүх боломжл бүгд тэндээ байсныг нь нэг гадаад нэг компани ухаал тэр булш бунхануудын хамгийн аюултай гадныхан ухаал судлах гэж юм гээл тэгээд судлахад танаа улсад ийм тоног төхөөрөмж өрдөөсөө байдгүй юм байна. Нутаг руугаа одоо улс руугаа авч явж судлана гээл тэрийг авч явдаг. Тэгэл авж явал эргэж ирсэн юм байхгүй. Тэгэл тэр ингээл мартагдаж алга болт. Ийм аюул. Тэгээд энэ ноён уулд чинь бас чулуудсан мод гэж н байгалийн гайхамшигт олдор идвэс олдол. Яг энэ байсан үед л одоо тэр бөө хэрвээ эвлэлт нь нэгдээд бидний хийх гэж байгаа ажлуудын маань хамгийн нэгдүгээр тэр ноён уулыг бол өрдөөс эсэргүүцэж одоо энэ юу нас нь одоо компани одоо ухаад байгаа нөхдүүдийн болиул энийг төрийнхөө мэдэлд аваач гэж төрд чимээ хургах үүднээс л 147 бөө гэдэг багт. Тэгэхээр 147 бөө чи нэг түшээд ихээр дахиад 147 тэгээд тэрийг дагаж ирж байгаа хүмүүс гээд дөрөв ихний 5-600 хүмүүс тэгэхэд чинь нэг цугласан. Тэгэж анх тэр ноён уулын
2013 онд баха тэрээр бөөгийн тэгж юм ин хийж ирнэ бол тэнд цан үл хийсэн. Тэгээд тэр 150 40-уулаа бүгдээрээ орой дээр нь гараад бөөлөхөд чадахгүйгоос хойш төлөөлөл болгоод хэдэн хүн дээрээ гарч бөөлөд бусд нь доороо цан үлээ үргэлжлүүлээд нөгөө хөдөөгээ дэмжиж бөөлийгэл ийм санаа гаргал. Одоо энэ манай голомт төвийн одоо сүхэд ах хамаагүй одоо тэгж бидтрийг л ерэн заавруулсан да. Энэ төштийн дөрвөн тэнгэр гэж байт юм. Тэр дөрвөн тэнгэр шигд одоо дөрвөн зүг рүүгээ хараад одоо энэ үндэстэн ясны төлөөлөл болгоод дөрвөн залуугаар дээш нь гаргая гэж тэр сухатгаал хэлэл. Тэгэл бид тэр тгийгээл дээр нь гараад бөөлсөн. Оо тэг чи нэг бороо мороо хачин цасмаас ороод янз янз болсон шүү дээ тэнгэр хангаж уусан. За баярлалаа. За бас нэг тодруулах чухал ойлголт бол энэ хараал хорлолын талаарх ойлголт байна л да. Энэ зүйл маань чухам юу болох анхаарах зүйл юу вэ? Энэ талаар тайлбарлаж өгөөч ээ. Одоо ингээд хүмүүс юу гэдэг хүн амьд нар очиод ингээд өөрийгөө үзүүлээд ингээ яхаар хүний хараалтаа байна гэж ихэнх хүмүүс ингэж хэлдэг энэ хүмүүст. Тэгээд бодохоор хараалтаа байна гэхээр тэр хүмүүсийн ойлголт нь нэг бүү на тэр хүнийг л хараацсан гэж ойлгодог. Гэхдээ яг энэ ойлголт бас яг энэ тал дээр бол байдгүй. Одоо энэ хүний гомдол олон нэг хүн одоо өөрт чинь ойр ойрхон үе үеийн гомдоод л байхаар одоо тэр нь одоо гурван гомдол нийлээл нэг хараал болж хорлол болж тэр хүн дээр нөлөөлөд байдаг. Ер нь бол дандаа урд нь хоорондоо харилцаатай байсан ийм хүмүүсийн харилцаа төгсгөл нь хэвийн одоо хэцүү зовлонтой салснаас болол нэг нэгэндээ гомцсноос болж ийм нэг нэгнийхээ сэтгэлийн хүлээ болцсон ийм хүлээс болцсон ийм хараалууд л их байдаг. Түүнээс яг бүр бүдэр зорж очоод тэрийг хараалгуулсан хүмүүс ховор. Яг тэгээд шууд хүн ирэнгүүт нь шууд залгуулж аваад хүн хараагаад сууж идэг бөөч гэж бас яг үнэндээ болвол байдгүй юм. Тэр хүн хараагаад сууж идэг тийм чадалтай бөөч байхгүй тэр хараалыг чинь цааталт нь хилдэг тэр чөтгөр шулуунтан тохиролцоо сууж идэг тийм бөөч гэж байхгүй. Яг зүгээр хүмүүс яг бүг хараалчилгээд байгаа. Түүнээс одоо энэ хараалгуулсан гэдэг хүмүүс бол тэр хүмүүсийн гомдлоос үүссэн хараал шүү. Ер нь бол ихэнх нь тэгтээ тэр дунд бол байдаг л янз бүрийн ус хонцон сансан юмудаас болоод ирсэн. Тэгтээ тэр гурван гомдол нийлээл нэг хараал болоод хүнд тусаад байдаг гэдэг ойлголтыг бол хүмүүс ойлгоход бол ойлгож болно. Тэр үе удам дамжсан хараал гэж бас байдаг. Тэр үе удам дамжсан юмыг бол болж өгвөл одоо тэр ах дүүнэр нийлж байгаад тэр арга зослыг ер нь ах дүүнэрээр бүр нийлж байгаа л нэг дөрвтэй сайхан хийвэл зүгээр. Тэгэхгүй зүгээр одоо юу гэдэг за манай би хувьдаа манай гэр бүл одоо энэ удан дамцсан энэ юмнасаа салж байвал бусад ах дүүнэр маань ойлгодгоо энэ дугаасаа бараг шоол нэрхчихүү гэж хэлээл өөртөө тэрнээсээ гарч үжил үлдээл бусад хүмүүс нь тэр муу юмтайгаа үлдэх жишээний болгоол дараа нь нөгөө нэг хүмүүс нь бас үнэнд гүйцэгдэл бас ирэхээр нөгөө нэг юм нь улам ингээл ирчимжил нөгөө юм нь хүндэрсэн л байдаг юм. Тэгээ болж одоо энэ альва нэгэн өвчин болвол оншин одоо ингээд зүв болоод идэх арга идэх нэг шалтгааных нэг ихний үндэс нь оншиг зүв болох гэдэг нь шүү. Яг тэрнтэй бөөгийн энэ одоо энэ үзэл шалтгаанаар одоо тэр хүний хүн яагаад ингэж зовлон дунав гэдэг тэр шалтгааныг нь эхэлж зүв олж авах юм бол ер нь бол засал номын бол бас ер нь цаг бас байж болдог гэж юм ойлгоод байгаа. Хамгийн гол нь юунаас болж энэ хүн ингэж зоввэ гэдэг тэр учир шалтгааныг л их зүв хайж олох хэрэгтэй л гэж ер нь би нүддэг. За баярлалаа. Бас нэг буруу ойлголттой холбоотой юм тодруулжсан маар байна. За бүхэн тэнгэрт хайсан одоо талигчийн сүнсийг нь оруулж өгнө.
уулзуулна гэсэн буруу ойлголт бас байгаа тань л да. Нэгэн тэнгэрт галсан хүний араас одоо дуудах байтугай нэрийг нь ч хэлдэггүй цэр байдаг шүү дээ. Энэ талаар нэг тайлбарлаж өгөөч ээ та. Гэхдээ одоо тэр ийм за одоо улаач хүн гэхээр онгод биендээ буулгаж болж байгаа юм чинь сүнс болгоныг биендээ буулгаж болоод болно гэсэн бас энэ ойлголт бас биш. А яах зүгээр энийг шууд утгаар нь тэгж ойлгож бол бодож болоод байгаа боловч болохгүй. А энэ улаачийн бие гэдэг чинь нэг ёсны одоо онгодын хараат өөрийнх нь өмчнийх нь бие байдаг. Тэгэхээр тэр онгодын хараат өмчнийх нь биен дээр өөр хүний одсон хүний сүнсийг буулгах юм болвол за буулгаж үзлээ гэж бодоход бол тэр өөд болсон тэр хүн чод онгод болтлоо ариусч гэрлийн мөн чанарыг одоо юу олоогүй байгаа болохоор юм. Тэр хорвоод байсан гуниг харуулсан бүх юма тэр сүнс чинь тээж овж байгаа болохоор тэр улаачийн биед бол маш хүнд тусдаг. Бүр тийм нэг юм би бас яаж 49 хоног бүр шалтгаангүй халуурж ясан тийм хүнийг ч бас би сонсч ирсэн. Тэр зүгээр өөд болсон хүний алтан хайрцагийг тэр нээж өгж байгаа л тийм болсон гэж тэр бүү 49 хоног тэгж өөрийгөө тамлаж зоогоож халуурсан гэж байна. Тэр яг иймэрхүү шалтгаанаар тэр улаачийн бие гэдэг бол энэ онгод тэнгэр сахиусынх нь бас өмч байдаг болохоор тэрэн дээр би өөрөө дур мэдээд тэгж болдог бас үйл хэрэг бол биш шүү. А энэ дээр зүгээр үйл ялэг зүгээр буруу ташаа ойлголт байсан байж магадгүй. Би бол яг юм өөрөө бөө болохоор хаан л ер нь бөө хүм муулчин тэрний эсрэгэл бөө юм би дандаа өмөрх ер нь дуртай. Тэгэхээр зүгээр өөд болсон хүнээс асуух юм байгаад энийг мань асууж өгөж дамжуулж өгөөч гэсэн байж харан болох юм. Тэрийг нь зүгээр тэр өөд болсон хүн биен дээр нь бууж ирж тэгж хэлсэн гэж зүгээр цааш нь зүгээр давсалж ярьсан байж болох юм гэхдээ яг тэгээд байгаа юмыг бас би харж таарж байгаагүй. Цаанаас харин данжуулж харин тийм үг хэл сонсхий гэсэн хүмүүс бас байдаг шүү юм. Учир шалтгаангүй одоо юу гэдэг гинтийн юмар өөд болсон тийм хүмүүс ч адаглал ардна. Одоо юу хөтөд гэрээслэл мэрээслэл байсан болов ийм байсан болов гэж асуугаад өгөөч бариач гэл одоо тэр дагуун бас тиймэрхүү шалтгаантай хүмүүс бас ирдэг ирнэ. За миний асууж амжаагүй байгаа зүйл болон одоо таны зүгээс ер нь хүмүүстэй энэ бөө мөргөлийн талаар ямар мэдээллийг ер нь өгөхийг хүсч одоо дотоороо нэг хүн чинь нэг бодож явдаг штэ нэг за манайхаа нэг ингэчүүл болчих гээд байна даа ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү мэдээллийн чанартай зүйлтэй хуваалцвал юу байна вэ? Тэгээд таны мэдээллийг сонсцоод бүгдээрээ цөөн хэдэн хүмүүсээс нээлттэй хооронд асуулт хариултаа яваад тэгээд бүгдээрээ амарцгаая л гэж бодож байна. Зөв зөв. Гэхдээ би одоо анх удаагаар одоо энэ Club House гэдэг юмар орж л өнөөдөр л одоо ингэж бөө мөргөлийн талаар ингэж ярьж үзчихэ. Энэ юунд ингээд орж үзээд ингээд надад их нэг тийм анхнаасаа л ер нь их сайхан байсан. Өөрийн чинь хувьд бол энэ тэнгэрийн үүлийг бас өөрийнхөө чадлынхаа чаддаг юмныхаа хэмжээгээр бусдад энэ үнэн зөв мэдээллийг хүргэчих юмсан гэсэн энэ сайхан сэтгэлийн үзүүр нь бол үргэлж сайхан байх болно. Энэ зам нь цагаан сайхан байх болтугай гэж ер нь бол би болон энэ сонсож байгаа бүх хүмүүсийн зүгээс эн танд бас мэд хүргэж одоо баяр хүргье. Энэ их өрөгөөчтэй сайхан зүйл байна. Энийг одоо цаг гаргаад ингээд сонсоод энэ сууж байгаа энэ хүмүүст маань бас тэнгэр мэлмийн сайхан цэцэн тунгалаг байж одоо энэ тэлмэн нартынхаа хорвоод тэнгэр эцгийнхаа ивэлд нь өгтөж тэнгэлэн амьдрах сайхан байдгаа гэж одоо энэ нэг онгодын мал хэлсэн үг онгодын хэлсэн үг юм гэсэн энэ тэнгэр эцгийнхаа ивэлдэн багтаж тэнгэлэн амьдарч аяваага хүн өрдөө мэддэггүй гэж юм. Хамгийн амар том эмгэнэлтэй зүйл нь өрдөөс. Тэгэхээр одоо одоо энэ цаг гаргаж сонсож байгаа энэ хүмүүсээс мөн бас асууж авлах зүйл байгаа юм болов уу? Бас надаас асуух зүйл байвал хит хитэн хүний асуултанд бол хариулъя гэж хэрнээ бодчих.
За би гар өргөх рейс эндийг нээсэн байгаа. Та бүхэн бидтэрийн ярилцаагүй асууж тодруулах зүйлийг асуулт асуугаарай гэж. За, түрүүний мэдээлэл өгсөнд баярлалаа танд. Ер нь бас нөгөө ингээд бөөгийн талаар ялч аргагүй нөгөө энэ тархтын энэ зөв яваа сайн зайран утгын хүмүүсээс сонсох зүйл бол маш их байдаг. Одоо ч нөгөө нилээд олон хүмүүс маань одоо тааруу гэх юм уу та тийм замч багш гэх хүнээр дамжаад бөөг болсон хүмүүс маш олон байдаг. Тэдгээр хүмүүс маань бөө хүмүүс маань яг доторх одоо сэтгэлийн гүндэх зүйлсээ тэгж хуудлаад яриад байдаггүй. Тэр хүмүүст маань зөв зөвлөгөө бөөгийн талаарх яг бодит үнэн мэдээллийг хөрхөн зүйтэй юм аа. Тэр утгаараа л таныг би одоо асуусаар гал ер нь клуб хаустаа ороод ирээчээ гэд гоогад исэн санаанд тийм баг. Ер нь энэ клуб хаус дээр бөөгийн тавлан гэд өрөө байгаа, өнцөг гэд өрөө байгаа, зам мөнхтэн гэр гэд нилээд олон энэ бөөгийн талаар бол иргэдэд хүмүүстээ маш сайхан зөв мэдээлэл өгдөг өрөөнүүд байдаг. Тэ. Би тэгээд энэ бичлэгийг нь олоо хадгалсан байгаа. Тэгээд дараа нь танаас зөвшөөрөл авч байгаад цахим орчинд ер нь байршуулчихъя. Тэгээд бас сонсч амжаагүй нөө ажил төрөлтөө хүмүүс хөдөө гадаа явж байгаа хүмүүс маань их байгаа учраас нэг ч гэсэн уулгаж хүмүүс маань сонсоод нэг зүг замдаа орчосой л гэж хүсэж байна. Тэгээд бидэнд одоо бөөгийн талаар маш сайхан мэдээлэл өгсөн. Өөрийн цаг цаваа зарцуулан байж өнөөдрийн мэдээлэл өгч байгаа танд маш их баярлалаа. За, баярлалаа. Тэгээд би бол одоо энэ онго тэнгэрэд залсан энэ улаач нарынхаа бол боддог. Алс ирээдүйдээ бол бүгдээрэл зөв замдаа орно. Гэхдээ тэр зөв замдаа одоо хинэн хэр хурдан орох уу, яаж орох уу, ямар зовлон туулж орох уу гэдэг энэ шалтгаанууд л байгаа. Түүнээс энэ онгод нь чиглүүлж бөөгийн замд орулсан юм чинь дээрээс харж байгаа тэр зам бол эцсийн шалтгаан үрэндээ бол зөв замдаа орхол ёстой эрдэс. Энэ бол ёстой үзэгдэл. Одоо энэ дэлхийн нийт даяар одоо юу гэдэг юм цар тахалтай ийм хүнд хэцүү байгаа нөхцөл. Одоо яг миний хуучнаар бол одоо бол манай бөөнөр бол жинхэнэ хөдөө гадаага яваад уул ус руугаа гарцсан тахилга наадмаа хийцэн бас айхын оройн дулаан цагийг ашиглаад ер нь бөөнөрч явдаг шүү. Одоо тэгээд бүгдээр явж чадахгүй тэгээд ийм хорой моронд ийм тохиолдолд байгаа үед болж өгөл ер нь бол оюун ухаан талынхаа танин мэдэхүй талаас нь ердөөс энэ өөрийнхөө бөө мөргөлтөө цаг цаваа ер нь зарцуулах хэрэгтэй юм байлээ. Үхэн өгтөлчин ердөөс энэ онгод тэнгэр гэдэг юм хамт үеж үхсний дараа хүртэл хамт орших энэ юмда үнэн цаг зав цаг хугацаа хайр итгэл сэтгэлээ үүнд зориулж байх ёстой гэж миний одоо хөгшин ээж маа намайг ингэж анх бөө болоход минь цаг хэлж ирсэн юм. Тэр үг нь манай одоо бас бодогдож байна. Ер нь бол өөртөөгөө ердөөсөө энэ насандаа хамт насан турштай байхын онго тэнгэртэй л одоо үнэн ч байх хэрэгтэй. Зарим би хүмүүстээс хэлж ирсэн энэ дээр үйдэлтэй 10 жил юм манай нэг танд хүн нөгөө эрэх тойл зүүж явдаг тэр үед тэгээд эрэх тойл зүүж яваад ажлынхан газрынхан хүмүүс чи бөө юм уу гэхээр гүү би бөө биш гэл зүгээр нэг хүн зүүж ягараа л гээд хэлсэн гэл тэгдэг гэж. Тэгэл оройн очоод онгодоо дуудаал хууртаал байдаг хууртаал байдаг нэг онгод нь юудээсээ мэдрэмж өгч ирдэг. Тэгээд над дээр асууж исэн. Тэгээд тэр өөрийнх нь тэр онгод л надад дамжуулж хэлүүлж исэн. Өдөр нь худлаа яриад оройн ганцхан би танд итгэдэг скетчертөөс намайг ингэж дуудаад байгаа нь удаас надад худлаа амжих санагдчихсан гэж тэр хүний онгод хэлж байгаатай л явдсан айдлтгын явдсан. Энэ одоо ингэдэг нэг
бодоод бахаар одоо юу гэдэг миний намайг анх бөөмөө болж явах үед ихтэй нэг тим байсан шүү ер нь бөөгөөс нэг тим хүмүүс аягүй ичдэг байсан шүү ер нь одоо ингээд бодоод одоо бол нэг тим бөөгөөс ичээд байгаа юм бол хүмүүс бол харин харцсангүй багассан байна. Энэ бас өөрө ичээд байх зүйл биш үү байгаа байхгүй. Монгол үндэстэн чи юрдөөс энэ бөө мөргөлийг л тэнгэр шүтлэгэл дээдлж явахтаа л хамгийн хүчтэй эртэ бярта байсан тэр үед нь байгаа энэ манай Монголын үрдөөс охиволсон энэ оюун ухааны дээд төвшин болвол энэ онгодоор дамжуулж биднэрт л үрдөөс ирэх энэ талдын энэ хүч чадвар нь одоо ч гэсэн бид нар бол үеийн үедээ энийг цааш нь түгээж өргөжлүүлж явах энэ их үйлсэд хүчин зүтгэж байгаа болохоор одоо энэ яриа маань одоо цааш цаашаа олон бөөд маань хурж эндээс одоо юм сурж эрдэм ном одоо ухаарч сурж эндээс юм ойлгож авдгүй маа гэхэд яг надтай адилхан ийм үзэл бодолтой бас тэнгэр шүтлэгтэй ийм хүмүүс энэ тэнд байгаа шүү дээ. Ер нь бол тэр бүх хүмүүстэй л одоо одоо минт хүргье гэж одоо дамжуулж хэлээ да. Тэнийг одоо нөхөд сонсох хүмүүстэй хамгийн сүүлд нь за нэг хүн ороод ирлээ. Сайн байна уу? Орой минь шүний минь. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Аа энэ орой минь. Орой минь тэгээд жоохон сүүл рүү саяхан орж ирээ сонслоо. Тэгээд айгу сайхан мэдээлэл өгч байгаад баярлалаа. А тэгээд түрүүн нэг гоё юм хэлэж уусан. Тэнгэр эцэгтэй юу гэж хэллээ. Яагаад тэнхлүү яваага хүм нэг мэддгүү гэдээсэн шүү дээ, тийм ээ? Тэрийг дахиад нэг хэлээд өгдөө болох уу? За баярлал. А тэр онгодын нүдээр одоо биднийг харагдахад бид нар тэгж харагддаг гэсэн онгодууд таараа. А эцэг эхийнхээ амьд ахуй дээр энэ тэнхлүүн сайхан энэ яваа энэ амьдралаа энэ сайхнаар нь өртөөс харж чаддгүй гэсэн юм. Онгодол хийсэн үгэлдээ ер нь тэлмэн нартын хорвоод тэнгэр эцгийнхаа ивэлд нь багтаж тэнхлүүн амьдрах сайхан гэж тэр онгодын хэлсэн энэ үгийг л би түрүүн хайл бодогдож орсон юм. Айгу яг зөв нэг гоё санагдсан байхгүй зөв яг зөв юм шиг яг хэлэхэр чи нөх хэл хүн хилдгүүл болохоос одоо санахгүй хэлэхгүй л байгаа юм шиг хэлж байгаа. Яг сайн юм хэлж байгаа. Үгүй нэг утх нь яг гоё юу санагдсан. Тэгэд тогтооч чадаг байхгүй. За баярлаа. За баярлаа. За ингээд өнөөдөр бидэнд мэдээл өгсөн Хүннөө Монгол тархад төг судлын төвийн тэр хүн тархад бөө Эрдэнэ зайранда маш их баярлаа. Цаашдын ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. За ингээд өрөөгөө жаргаагаад бүгдээрээ амарцгаая. Баярлалаа тавтай. За баярлалаа.